it's going to be a lot more standard in the way we're going to see our games, and teams are going to be a little more as you mentioned a bit earlier, as we were discussing a bit earlier as well, it's just going to be the same things. Like maybe it is going to be SITM, Team NBAS, Team A1NB, Team 1952 coming up and performing in those the map of Miramar and Arengil. So something that you mentioned a bit yesterday as well, that was quite interesting. The map of Sanhok, we have two of them, and that has always been a key point for teams that could not call, like that couldn't perform. We have two different teams that have been nowhere in number top 5, come up getting those like wonderful 12 to 15 elimination and will secure that chicken dinner. PE Sport and Astra Esport. If it wasn't for the map of Sanhok and the way the maps are like generally the nature of Sanhok, I feel like they might not have gotten themselves into a good position. I think that Sanhok, the fact that it can change everything up, it really spices up our lobby. Where the teams with the better macro in general, the better positioning, the better rotations, all consistently are able to find the chicken dinners. And then we've got Sanhok, where it's all about adaptability, about spontaneity, and the teams that have the ability to weather against the storm and weigh out all the odds and come out swinging, they pick up the win. So all in all, I think what we have got is a brilliant set of matches today to witness which teams come out. Now we are going to head into the predictions aspect soon, and I think we've all just gone on the same boat right here. Not a surprising one, right, Arzi? It's like we ride together, we die together. We got a full code behind as well with the production, with all of our casters as well. So yeah, we're gonna go for the same teams, obviously. But unfortunately for the team that we have been supporting yesterday as well, they don't perform that much. As soon as we support some team, they go like, oh, they are the first one to get eliminated. So guys, don't get your hopes up for SITM just because we did so. Yeah, and if SITM are the first one eliminated, it's not our fault. But yeah, I think SITM is the reason we're all expecting them to pick up the chicken dinner, is that it's something that eluded them yesterday. They weren't necessarily able to get it, but despite starting off game 1 yesterday. Яа, зөндөө хүлээлт гэсэн болор эрдэнэ цагцлмаа. Хаа юу тэмцэн бэ гэсэн бочлоо ирсэн наа. Гандуул хаа яруу хөө мегмар хаа. За манай орж ирсэн байнгын үзэгчд болон топ фэнүүд маань өөрсдийнхөө нормын шэрэг хийгээд хэлээрээ. Yesterday in map 1 day 1 we got to see a very intense snow. Хідээс эхэлж байгаа юм бэ гэсэн байна. 20 цаг 45 минутаас эхэлж байгаа. Сингад Ирангл Мэфийн онгоцны чиглэл Лилбокоогоос Жорж Полын Кентэн Раппорт руу чиглэсэн үлдсэн. Комтөрч хай норма хийгээд орж ирлээ гэсэн мэн ууна баярлаа. Саударч лавж сайн уу оройн дөргий. Мөнх толгойн нэрг оройн газ гэсэн оройн дээ найз. Саударч лавж ямар тэмцээн бэ гэсэн байна. За. Тэмцээний нэр харагдаж байгаа PUBG Mobile National Championship Southeast Wild Cards. Ер нь бол мэргэжлэлийг тоглох баг тамирчдад ирэх болох тэмцээн гэж ойлгож байна. Мөн зүгөө санчгчээ гэсэн мань баярлаа. За энэхүү тэмцээнд Монголоос 9 баг төлөөлж оролцож байна. Өнөөдөр бол Grand Final-ийн 2 дахь өдрийн тоглолт та бүхэнд хүрэхэд бэлэн болсон. Эхний map эхэллээ. We've seen a couple over the last day, and we've seen teams now to go back, understand. Ясна болон дээр буудлын буусан. Grand Star Milta Power-л бууж байгаа бол хажуудаас нь Apex-ийн за Economics-ийн жижиг Milta бууж байгаа бол эсвэл цаашаа шууд Noor-гоо нислэгийг үлдэх юм байна харцгаая. Look to stay the course and pick up the fight. Монгол хаа ярам дэр мигмра хаа ярам дэр ариу сайхан гүрж байгаас бүгдөө за бүгд нормал ширэдэг хийгээд ширээ сайхан хийгээд ороод ирээрээ тэгээд лайвстрим илүү олон монголчууд олол жилээ олон монгол баг тамирчтай дэмжээ. Place in the Center Rostock Center-тэй зоон татсан. Grand Storm-ийн цаа газаргүй болцсон байх та эндээс Economics-ийн KG ихний элемнэш point багтаа авчир First Blood-ыг их Economics багтаа хийсэн. За тэд жижиг мэлтэй явах замдаа ийхүү нэг элемнэш point-тай болоод авсан байдаг юм аа. Even the Georgopol team should find it easy to rotate. So it's going to be a bit of a slow start here to day 2. Apex-ын талаач refag дуусгасан байна. Apex-ын талаач дуусгасан. That was a straggler there for OPX and Equinox, off to a great start, and a team to talk about here, RC, because Equinox, they had a great day 1. They always felt like they were on the edge of being able to pull out the win. It seems like
only towards the end of the day they were able to secure it, and since then they've only looked better, especially Ligro here, one of the top performing members for Equinox earlier on today. And we'll have to see if they can continue this form, because in the semi-finals we saw them many times have a great day and then have an off. За тийм Apex-ийн багийн талаас Rifa галтцсан гуруула тоглолт өргөжлүүлж байгаа. And RGC, they are trying to rotate a bit early, but we were at the same time, they're not in a really great position. They're on the southeast side of the circle towards the Milta, and they're Kremlin esports towards the south side, Team Stronger esports towards the north side. За тийм Equinox шууд уушгаа. Наураа чиглэсэн ротейшн хийгээд явчихж байгаа юм байна. Still esports-ын Sosnogo Military Base дээр лүүд хийх болно. За харин B esports-ын Fairy Pie Permarsk руу явж байгаа нь тодорхой. Гэхдээ би Soulless Gatg-гийн орчим TRC-гийн тоглогчтой маш ойрхон зайд байна. Soulless баг тамиртаас нэлийн хаалзаатай үлдсэн гэсэн Gatg орчимд. За Play-ны центр Rosocter McFay-ийнхэн байна. Astra-гийнхэн бол George-ийн контейнер болон уртлын апартуудыг хуваагдаж лүүд хийсэн. NB Sport-ийн за Shelter дээр лүүдийг хийгээд явж байгаа. Shelter ягаан орчимд NB Sport-ийн байгаал. Apex-ын Unknown за том бэлтаагаас наашаа гадарсан Prize руу rotation хийж орж ирсэн байх. Гэхдээ NB-гийн Fistpoint давтчих магадлал маш өндөр харагдаж байна. За Stronger team-ийн Lipoco дээр лүүдийг хийгээд орж ирнэ. Ганга Kenza hello Орем Түрхий. On the road towards Sosnovka Island, and we're going to run into Seal Esports here. And За бигийн тамирчин Soulless тэр TRC Mad Cat-тэй ямар орхон байгаад байна вэ? Яагаад rotation хийхгүй тэнд үлдчихэд байна гэдэг сонирхолтой байна. Severny дээр Victor Gaming лүүдийг хийсэн. They're one of the highest elimination leaders with the exception of NB Esports in our top table, and if they spot out Equinox here, this is За тийм Equinox-ийн shot now дээр зарим нь усаар гарч ирээд лүүдийг өргөжлүүлээд хийн. they'll definitely want to finish, especially since they're outside the zone. But otherwise, Yasnaya picked up by SITM in a brilliant spot to access any possible circle shift here, right here, RZ. They could, if it does end up like the Starburst circle you want, they could easily pick up high ground early. If it does end up into a circle along that river line, they could definitely have easy access to the bridge as well. So, great spot right now for SITM. Obviously, and they have those areas easily to deal with, nothing contesting them. But Team NBS, they have left those areas of shelter right at the early part of the game and trying to move towards the center. And this is what I like about them. This is a team that you will always see making some of those early. За би спортын дээр Soulless тэр Mad Cat про ороод ирлээ. За Soulless бол noise cancel-та шууд суудсан юм байна. Багийн 3 тоглож Permarsk дээр лүүдийг хийгээд явж байгаа. TRC Mad Cat-ийн инфо авсан Soulless эндээс ер нь л гарцгүй болсон тоглож байгаа юм шүү дээ. TRC Mad Cat яг хажуудлын компаунд дээр за багийн дээр суугаад явхад нь суулгах орлогыг хийх үү. За shotgun-да тоглож хэцүү маань. Shotgun-да вау, Soulless TRC-д тоглож Mad Cat-ийг shotgun-даж уунахсан. Энд дээр Soulless бол шууд алуудыг хийгээд багийн унаад буцаад баг тамирч руугаа наалах шаардлагатай болно. Учир нь гэвэл Gatg-ийн орчим TRC бүтэн squad-аар хүлээж байгаа учраас. Амра вау гэсэн байна. За нормхоо ширдэг хийгээд орж иж байгаа гэдэг тэтгэлтэй байна. Ах удаа лайв стрим хийж байгаа хүмүүс бол Castro Monzo Fader follow дараарай. За тэгээд лайв стрим гоо шеэрлээд үзнэстэй. Soulless багтаа ихний kill point-ыг авчирсан. За Permarsk руу баг тамирчдын хараас инхүү rotation өргөжлөлтөд явж байгаа. It's really day 3 I feel like where the redemption day begins, but hey, the sooner the better really for the Apex-ийн fantastic харилцаа Stronger 7 senior нар ороод ирсэн fantastic info-г авсан баха. Ферхат яг гараад ясан багтаа тоглогч артлаас суулгах орлого хийсэн чадсангүй. Senior дахиад дисплей өгөх хэрэгтэй меншны цаагуур тойроод cover-т ороод алгаж үлдээ тийм Apex-ийн. Any kind of damage, but was unfortunate to do so. Sino is also a bit low in HP, nothing concerning for their side. They are on the side of Mansion, and after the 6-minute mark, they're also looking to rotate, trying to find themselves a good position in the circle. After losing 2 players early into the game, I feel like there have been no drop clashes, even with the Equinox. За Victor Gaming Severny чиглэлээс нааш орж ирэн Rosocking Atlas High Ground-д орж иж байгаа бол баруун талаас нь Astra Academy rotation шахаж байгаа юм байна. Astra тэл Victor Gaming баг мөргөлдөд байлдчих болоо да гэж харж шүү эндээс. Би энд байна хахаа хөөрхнөөг нь амраа. Окей. Дэлхийн аваргыг том дэлгэцээр дамжуулах уу гэсэн ба уг ногноо. Classic team Vanzi гаалгал гэсэн мэн SB Hero. За team Classic-ийн бол Pochinki дээрслүүдийг хийгээд гарч ирнэ. A1 NB Sport-ийн George-ийн
Fair Fire талангуур найрам туслангаас лүтийг хийгээд өргөжлөлээд Farm эрэг дагаад rotation-аар үргэлжлүүлсэн. За Victor Gaming-тэй Astra тун ойрхон шахаад ирсэн байгаа. Тамирчдын Infog Aircast бол авцсан штэ. I think that's a fight they'll want to take early right here rather than if the circle takes a northern shift or even if it takes a southern shift and they have to rotate and look, they're looking to do exactly that. Shots fired at each other and Astra, a team that didn't have the greatest of semi-finals run. За Victor Gaming Astra тэнтэй нэгэнтэй байлдах хаа эндээс өөр гарцгаал нь Domi Billy-нар баруун талын high ground руу багата шилжээд явсан. A team with immense potential for a very bad performance yesterday and look, I think they're Сайр Aircast-ыг олж харсан. За мөн DP3X-тэй spray Aircast-ын зүг явуулж байгаа. that's not something I would imagine Victor Gaming would have done before. Апкеми ямар Монгол баг тамирчид байна гинэ. За тун утга манай модератор Монгол баг тамирчдын нэрийг пин коммент дээр оруулах хаа. 9 Монгол баг тамирчид байгаа. Victor Gaming Ghana Spread Astra Domi дээр knockdown-ыг өгсөн. За Сталбар тал руугаа татнаа гэж хэлж байна. TRZ Mambag ажил classic Vanzi явж байгаа юм байна. TRZ-тэй инхүү classic-ийн байлдах хэрэгтэй болсон. School level warehouse-та camp дээр инхүү орж иржээ. Classic-ийн боцод тамирчид артлаас нь ороод ирсэн. Билиг Victor Gaming damage Билиг унгаад бол Astra-гийн Билиг. Ингэснээр Astra-гийнхан бол 2 толгоч алдсан. TRZ vs Classic Team Classic Vanzi TRZ degrade knockdown өгсөн. За TRZ 2 тоглогч байгаа. TRZ бол гуруулаа явчихсан. Classic, one of the most clinical teams from our fights yesterday and this player is TRZ Mambaгийн info авсан Vanzi нээдэг атгаад 2 давхарлаа явуулна. За 2 тоглогч адилхан зэрэг нээдэг атгаж байгаа. Mamba дээр очсон нээд за нээдэн range дотож байшингийн гадна талд унсан. 2 дахь нээдэг Vanzi яхад явуулна. Mamba not able to reposition. За бас гадаа унж байгаа юм байна. I think the third time TRZ Red-ийг хашааны гадна талд ноколцсон байгаа Team Classic одоо бол ганц тоглогч руу шахчих хаа. Эндээс асуудалгүй. Apex Unknown NBS Monde дээр knockdown-ыг өгсөн байна. Mamba ашаага налга гарсан. Яа Эрик дээр нок өгчлөө. Mamba-гийн нок орцсон. Араас нь Classic-ийн давхар наашаа гарч ирсэнгүү те. Эрик ганцаараа шахацсан маш буруудлаа. Vanzi эсрэг Mamba гэтээ Vanzi-г нээдэг Kenox-ыг нээд Mamba-г дуусгаж байна. Ингэснээр TRZ 16 дугаар байран дээр элиминашн болсон. 15 тимийн 54 толж NB sector дахиад Apex Unknown knockdown-ыг өгчлээ. Ингэснээр NB спортын 2 тамирчнаа тун харамсалтай ирлэг юм дээр алдаж байна. Шэрэгээд ороод ирээрээ манай топ болон байнга үүсгэн маань шэрэгээд орж ирээрээ. they won't be happy with that, especially since they were very clinical in fights like that. Yesterday they would never lose a man. But hey, that's 3 eliminations picked up, so not too bad a trade. 1 to 3, it's something NB Segmond 2 маш харамсалтай аян ирлэг юм дээр дууссан. Akasa Fist Boy 2 тоглолтыг цаашаа үргэлжлүүлнэ. we've lost TRZ nice and early and I must say it's looking quite dire for one of our invited teams here. Maybe not just one though, because we've got Gremlin Storm as well, still in the lobby but with 0 eliminations. I believe they're towards the eastern edge of the circle as well, so Gremlin Storm will have to see if they can be the one to upset the curve, to make their mark felt today and show off their might. 15 тимийн 54 тоглогч нь одоо 2 цанаа шахаад минут 20 секундын хугацаа үлдсэн. The rankings, but the circle's taking most of that centralized shift. It's again Yasnaya Silly Sport-ийн за шууд Ногийн гүүрээр төрүүлээд Equinox-ийн өмнө rotation-ийгээд төрүүлээд гараад ирсэн байна. За хэрвээ яг энэ rotation давтсан бол Seal бол Equinox хоорондоо байлдчих боломжтой байлаа. are there. While they'll be happy about it, Ясна болон дээр Center Risk-дээр Side B Sport-ийн явж байгаа. Gremlin Storm NB Sport-ийн 2 тамирчтанд бараг л таарлаж байгаа юм шүү дээ. Steel Shot NB Fist Boy 2 тамирч хоёулаа Gremlin Storm-ийн хажуу талд машинаасаа буусан бэлээ дээ. Strong-ийн Stalbras наашаа орж ирж байгаа юм байна. Даасра алтан баслаа хаа өрөөмд дүрг яруу сайхан үрэлж гинөө. За Rosok орчинд маш олон баг тамирчид байна. Эндээс харах юм бол School Rosok орчинд MacFan, за Apex-ийн rotation чиглэлээд Sydney Sport руу мөрөгч магадaltaй. За 1952 Classic байгаа. Араас нь B Sport-ийн rotation хийж орж ирнэ. School-ийн бортлогоогоос Silly Sport-ийн бас rotation хийж орж ирнэ. Ер нь Severny чиглэлээс Victor Gaming-ийн артлаас бол баг тамирчид алгаа цэвэр гэж харагдахаар
Хитэн байгаа баг нь дээш шат дахиж явах үг нэ. Эндээс Grand Final-ын тоглолтод Oral Rank-аар эхний 5 баг тамирчид мэрэгжлийн лигт тоглох хэрэг авах юм. Алтан очоо орой мэнд Монгол ямар багууд байгаа вэ хэлээд өгөөч хөө гэсэн байна. За Монголоос Equinox-ийн байна, Team Classic байна. Victor Gaming байна, Astra байна, Stronger байна, Saitan байна. NBC Sport-ийн байна, Seal байна. За ингээд 9 баг тамирчид оролцож байгаа шүү. Зурасагийн үнчин дээр их байлан дөрөв унсан. За Bad Intention буюу BT Sport-ийн тамирчид. Rotation-ийн position хаях хэрэгтэй болсон дараагийн тойрог хоошо татсан учраас. За Saitan Sport-ийн тамирчтай хайжуудалд яг артлын кемпүүд дээр артлын хороолол дээр NBS-ийн 2 тоглож аваад ирсэн байна. Дугаа тоглож явж байгаа. Акаса Feast Boy-ноор тоглолт өргөжлүүлж байгаа маа. Батбол цэнцэр орой мэнд ямар хэдэн Монгол баг байгаа вэ минь зүгсэн байна. 9 Монгол баг тамирчид байгаа. Afgami миний топ яачваа гинэ. Яасан бэл тоо. Silly Sport-ийн уртл 1952-ын rotation хийжсэн. Silly Sport 1952-тай байлтгав гэсэн чинь Saitan дээр Equinox-ийн мөргөд ороод ирсэн. Equinox-ны лаж лигроо тэр ихний нокыг Jiro гэж байна. Saitan QB лигроо дуусгаж Saitan Sport-ийн тамирчид 2 elimination point-тай болсон. Equinox-ийн Equinox гуруулаа үлдсэн байх хэвээр. За хажуудлын survival blank дээр одоо хүснэгтэн дээр буруу мэдээлэл гарч ирж байгаа шүү. Мэдгүй цус гинэ. Дуулмаа наран балиг орой минь дүргээ ба орой минь дүргээ орой сайхан өнгөрүүлж байна. За манай орж ирсэн бас бүгд нормынхаа шерэдийг хийгээд ороод ирээрэй гэж шинэ сэтгэлээс өсөж байна шүү. Gremlin Storm-ын тамирчид бүхэн яснаа болоноор орж ирсэн байна. Дорж хатг гутав орой минь дээ. Эндээс хэдэн баг шалрах бай цаашаа гэн. Эндээс 5 баг тамирчид явах хэрэгтэй. Oral Rank-аар эхний 5 баг тамирчид хаврын PMNC-лээс эхлээд мэргэжлийн лиг тоглох хэрэгийг авч байгаа маа. Монгол 9 баг тамирчид байна. BT C4-ын дээр нокаут хийсэн байна штэ. C4-ын нокаут гэсэн. За хажуудлаас нь B Sport-ын шахаж орж ирсэн. Soul-ийн нокаутсан 2 баг 1-1 нокаутд байгаа. Scooby нааш нээдэг атгаад явуулсан мэдээж. Mahadi дээр spray орж иж 40% damage өгсөн. Soul-ийг Dexter revive хийгээд босгоод ирж байгаа юм. Scooby-ийн хооронд нь баг тамирч руу нээдэг атгаж авч байгаа. Хажуудлаас Dial-наас spray out унчлаа. Dexter босоод ирсэн. Юу гисрэтлээс нь Dial руу spray ож Dial нь 80% damage тоолгоод авсан. C4M улаан C4M-ыг унгасан байт юм. Apex-ийн fantastic 100 талын уртлын high ground-аас Apex-ийн тоглолтод оролцож BT-ийн тамирчдыг артлаас нь Dial дээр нокаут өгсөн. Soul-с Загад BT-с Mahadi Craven Dial-нар үлдсэн. Cravens дуусаж байна. За Mahadi Dial-нар үлдсэн 2 тоглогчтой B Sport-ын үүсэнд. Гэхдээ цаатлын уртлын кампус тийм Apex-с бас спрей ирж байгаа. Mahadi Nether Soul-с маш гайхалтай ноколцсон. Dial нь бол багны цаана зогсож байгаа ч Dial-ны шууд ирж мөргөн гинэ. Soul-с ирж хараад Dial-д спрей өгнө. Вау, B Sport-ийн багаар 5 elimination point-тэй багийн талаж Richter тун амжилтаар revive хийж багаараа босч ирж тоглолтыг цааш нь үргэлжлүүлнэ. Тэр тоглолтыг маш гайхалтай эхлэсэн. За Equinox-ийн баруун талаас тийм Apex rotation хийж яснаа Polynor орж ирсэн. Яснаа Polyana центртэй тавигдсан. Classic-ийн Hopeless руу Saitan QB spray болсон улаалгаад өгчлөө. Гэхдээ амжилт cover-т орсон. Гант хай оройн дүргийн ууг ногоно хідэн дуусах гэнэ. Энэ 30-нд дууснаа. Gremlin Storm Ravdi Apex Unknown-ыг бүр дуусгаад авч байна. 14:47 орж тоглолт хэрэгжүүлж байгаа. Equinox-ын гол Saitan Sport дээр 4-3 дүүлэг хийх шаардлагатай болсон. Chunk of Yasnaya to themselves, but their problem remains in the fact that Equinox is snuck in behind enemy lines. They've got into that building Jiro is in. And I'm curious if Equinox even За B Sport-ын мөн ясна Polynor орж ирсэн. Saitan QB Soul-ийн rotation дээрсэн суудаад авсан. Desert QB Desert Scooby машинаар тариад knockdown хийж байгаа юм байна. Side-ийн Desert-ийг ноклолсон шүү. Macfan Illusion Victor Game Gander knockdown өгсөн. Equinox-ийн Kage-га Sidmin Desert руу нээд явчихна. Энэ Desert нэтэн дууссан. Equinox-ийн 2 дахь elimination point орж байна. Evan NB Sinister 1950 Junate дээр knockdown өгсөн. Sinister дахиад 2 дахь knockdown 1950 C-Vine дээр болгож байна.
Big Rio Grandmaster Memog унагсан Stronger-ийн Firhat 1950 Junet-ийг дуусгаж авч байна. Хайлаг хийлж аялч удаа л гэж харж шүү. Ястай балины боллоо. Дайны халуун цэг боллоо. Би Scoopy уушаа нээдэг атхан Grandmaster-ийн гуруулаа тоглолт дээр үргэлжлүүлж байгаа. Яа, стил shot дээр Scoopy-г нээд маш гайхалтай орчлоо. Site-ийн QB Dobonor үлдсэн багаараа 3 киллтэй явж байгаа. Grandmaster D46 стил shot дээр Molotov гөрс дээр алдчихж байгаа юм байна шүү дээ. Вау, яаж аам бол тэр чигтээ шууд дуусыг гэж шийдэж байгаа бахта маш сонирхолтой юм болж байна. That's a big whoopsie, man, and a whoopsie that's gonna really hurt their chances going into the rest of this matchup now. Баясгалан зурагтай дээр сайн уу ором төргий. Tough spot. They lost desert earlier on through a quick intervention from B Esports, a drive-by really, and it helped Equinox really stabilize and spread out apart. On the other hand, teams have occupied the northern part of Yasnaya, just holding on for the next circle shifts, because especially with an open type of circle, the way we have it here, if it takes another centralized shift, teams are going to have to Stronger team Firhat тоглож байна. to make things work now. Talking about communication, Double артас нэдэг явсан за тэн дээр энэ очоогүй. Twist Кэсэнэр зүг шахаад гараад добоотой үдчих юм болоо да. Артлаас нэд явуулсан добогийн артлаас добо Equinox-ын Twist-ийн нэдэнд дунаж байна. Inkster site Esports-аас ганцхан тоглож үлдэж байгаа нь QB үлдсэн. SITM really Equinox-ийн багаар дөрүүлнэ шүү point тоосон. За энэ Ясна Балины баруун талын голын ирэг дээрээс team classic Victor game-тэй байлдаад байгаа юм байна. Данаш ажиллаж байгаа шүү дээ. As we discussed them a bit earlier as well, or before the like pre-show, that any team that will want to discuss or like just like discussing, this like one of the teams that get eliminated from the game really early. The Cube is only one left right now on the side of SITM as Dubo, Giro, and Desert is eliminated from the game number 1. Unfortunately for QB, as he's not in the circle as well. Site-ийн за team class руу баруун high ground руу бас анхаарлаа хандуулна. Evan Sport-ийн Ясна Балиныг артлаас орж ирсэн. За энэ тойрог бүр дахиад ч дэше high ground руу татчихж байгаа учраас яг энэ Ясна Балин дээр байлдаж байгаа баг температур rotation одоо эхлэх ёстой. Учир нь бол 5 дахь цанаа шахаа явагдаад ердөө 5 секундын хугацаа үлдсэн байна. Denver Link-тэй амжилт бро гэсэн маань баярлалаа. Төмөр цалан Монгол баг байна уу гэнэ 9 Монгол баг тамирчид байгаа. Шинэ баг үүд юм уу гэнэ. Ер нь бол дандаа л тоглодог PUBG Mobile-ийн Монголда бас дээгүүрт ордог баг тамирчид тоглож байгаа. Тэд маш олуулаа. Тэгээд одоо дэлхийн шилдэгөөттэй за дэлхийн ч яг ерөн зүгээр мэрэгжлийн лигт тоглох гараагаал энэхүү тэмцээн дээрээс эрхээ олж авдаг байгаа ч. Equinox-ын Twisted Xel BK нуцсан. За Equinox-ын KG-г цаатлаас нь Classic-ийн ноглоод ах шиг байна. now on to Equinox with the pressure. Classic-ийн Canox-ыг KG-г ноглоод авсан. Xel BK Astra-гийн Sire-ыг дуусгаж байна. Xel BK дахиад Riley-г нээдэнд явуулчлаа. Вау, Equinox-ын Kesa болон KG-нэр үлдсэн. Kesa Classic-ийн Vanzi гэж дуусгасан уу? Canox-ыг дуусгаж байна. 11 тимийн 27 тоглож үлдсэн. Одоо бол Placenet Center дээр 1950-ын тоглож ороод ирсэн rotation-ыг давж байгаа боловч Classic-ийн артлаас нь spray өгч байна. Classic Hopeless Victor Gaming Aircast-ээр knockdown өгсөн. Stronger-ийн Firhat Team QB дээр knockdown өгч байна. Ингээс нэг дүүгийн сонсох гэж баярлаа гэнэ зүгээртэй. Батэлэр ороймын төргийн ороймонд норма хийсэн гэнэ баярлаа. Stronger 7950-ийн entry-г дуусгаж өгсөн. За 8 тимийн 24 тоглож үлдсэн байгаа. За энэ team survival-ийн баруун талын хүсэгт дээр бол мэдээлэл үнэн зөвөр очихгүй манайхан харж байгаа. За eliminate болсон баг тамирчид одоо бол энэ дээр бичигдээгүй байна. Тэгэхээр нараа альбныхан ажлаас нэр үнэхээр муу хийж шүү. Macvan Illusion Ceiling хайраа дээр knockdown өгсөн. За Ceiling Sport-ийн баг дуусаж байна. Би Dexter-ийг замаас нь Grandmaster D46 суулгатаад аваад үлдсэн. 7 тим 23 тоглож үлдэж байна. 8 дахь байран дээр B Sport elimination болсон. За зооны цахаас Macvan-ийн бүдгийн squad-аар Ceiling Sanjirloo Sport Sanjir-тэй knockdown Pilzang амжилттай өгчлөө. Ceiling Sport double knockout-тай болсон. Macvan-ийн Pasta Mom 2 double knock-тай. За Becca Rock 2 хүмүүсээ бол барьчнаа. Sanjir 2-ыг босгоод ирнэ. Монгол багууд л алж энэ дооч 2 магнаа. Becca Rock нар за хүн дээр revive хийгээд яг энэ Ceiling Sport-ийн доотлын low ground руу зооны цэнд татчихж байгаа юм байна. Ер нь бол Ясна Балинаас нааша гарч ирдэг задгаа дээр гэсэн үг. Ceiling-ийн Sanjir за Sanjir дээр revive явагдаад Ceiling бүтэн squad-аар буцаад ирнэ. Macvan-ийн Pilzang-ийн knockdown-ус Stronger-ийн Firhat-ийн Pilzang дээр spray өгөөс knockdown болголоо. За Momo Illusion
паста улаацсан байгаа. A1NB спортын тамирч NBS-ийн Акасагийн фог авсан. Sinistress Акасагийн зүг нээд ирэх юм байна. Акасагийн нээдэнд орох юм бол GG боллоо. Knockdown болсон. За Fistboy Акаса дээр revive хийх нөхцөл боломж олдохгүй. Цаатлаас Gremlin Storm D46 A1NB Sinister гунгаад үүссэн. Долоон тим 22 тоглож тоглолт хэрэгжүүлээд явж байгаа. Can he go above and beyond this time and pull out much more? Because Fistboy is our top performer so far. A single nade could shut A1NB down, especially considering they have a period of knock per. Долоон тим 20 тоглож NB Sports Fistboy маань ганцаараа суулаа үлдсэн. За Deadly High Ground дээр NBS-ийн A1NB-ийн явж байгаа rotation дээрсэн суулгах орлого хийж спрейгод хоцорсон. За зүүн талд бол Gremlin Storm-ийн 2 тоглож бас rotation хийн. Fistboy ганц нэгэн суулгах боломж байна уу гэсэн чинь Rovdy-г цааш нь яваад л оруулсан. Pelzang дахиад нокорч байна. За Sealing Rogue-ийн нээдэнд ийх юм McVeigh-ний тоглож дээ ээлж дараалаад нокорч байгаа. Seal Rogue McVeigh-ний пастад дүүлтэн. Rovdy Fistboy эндээс нугаад өгсөн Rovdy-г гүйцэх орлогыг хийж байна. За NB Sport-ын 3 финиш поинттай гэхдээ соола тамирчин штэ 5 тимийн 10 тамирчин буюу City Sport is Stronger Classic NB A1NB Sport-ийн үлдсэн. За 4 Монгол баг тамирчид байна гэж харж байна. Classic-тай байлдах хэрэггүй штэ. NB Fistboy соола тамирч учраас A1NB 9 Stronger Senior дээр knockdown өгж байна. Аврал ранг гарч байгаа. Zero game high. Саруулрэл сайн ором дэрги шэрэгэд ороод ирээрээ нормыга шэрэг марталгүй хийгээрээ манахан. A1NB-гээс 9 knockout-тай Hitman ганцаараа соолоо өлөж байна. За гадаад үлдсэн тим шүү дээ. Victor Game-ийн дуусаж 3 тим 9 тамирч үлдлээ. Ингэснээр A1NB Team Classic за Stronger тимийнхэн үлдсэн байдаг юм аа. Potentially with a man advantage if they're able to get their fourth member back on his feet. Rolla downing Kenoxy as well as Stronger deal severe damage. 3 тим 9 намж Seal Rolla Classic Kenoxy дуусгасан. Rolla getting Kenoxy out again. За Kelvis сүүлж явж байгаа. Team Stronger багаараа 70 поинттай тэд бүтэн сквад руу явж байгаа. За хүнээ босгоод ирвэл тэгээд full squad босно шүү дээ. A1NB-гээс 2 тамирч явж байгаа. Team Classic доо тоглогчтой. Deal with A1NB's pressure as well as Classic in the circle now and all they've got is open line. 9 Stronger Roll-д knockdown өгсөн. За тойргийн гадна талаас эндээс Classic-ийн Vanzi бас нэмээд spray өгч байна. Stronger Senior explosion damage авсан. Хажуу талд нь Stronger 7 ороод ирсэн байна. Vanzi зүүн талтайгаа байлдах бах. Ховдсаар нь баруун талдаа A1NB Sport-ийн 2 тамирчинд анхаарлаа хандуулна. Ган төмөр сүрэлт хаа өрөөм дэргээ. Hitman дээр knockdown-ыг Hopeless амжилттай өгсөн. За наалт нь 9 бол машины баруун ёроолт хөвтөж байгаа. Hopeless эндээс 9-ыг досох юм бол A1NB Sport-ийн дуусан шүү дээ. Hopeless руу нээд очсон нээд нэр range арай дутуу очиж байна. Left and right, Hopeless tries to jump to scout out the play from A1K9, but gets a bit careless as like K9 takes him down, and Farhad is just trying to secure that kill or like stealing that kill, whatever you want to call it, but that kill is going on the side of probably Stronger Esport. They are still pinned down outside the 50 meters outside the circle behind the Stronger-ийн таарагт орох хэрэгтэй. Гэхдээ минутын хугацаа үлдсэн бас гайгүй уртлаа. Мод чулууны cover-оор бол төхөөд ороод ирнэ. Team Classic Vanzi сolo үлдэж байна. Багаараа 10 elimination point-тэй явжсэн Team Classic-ийн тамирчид. За энэ map дээр магадгүй бүтэн squad дээр явж байгаа Stronger-ийн чиг хийдчих магадлалтай. Учир нь гэвэл A1NB-гээс solo. За Classic 920-оос Vanzi сolo үлдсэн. Эба хаа өрөөм төргийн орой сайхан өнгөрүүлж байгаа сте. Vanzi Stronger 7 нэтер дуусгаж. За ингээ Team Stronger эхний Erangel map дээр чиг хийдг нэгэнтээ тодорхойлсон. Тэдний эсрэг талд A1NB Sport-ын тамирчин 9 байгаа багийн талж Roll дээр бас knock өгөөд л дуусаж байх юм да гэж мөнгөсөх оройм дэргий. A1-ийн нэгийг алчаасаа л гэсэн байна. Алаад өгсөн байт юм аа. Зя. Энэ chicken dinner бүжиг бүжилж байгаа чаар Монгол охтууд юм биш үү? Саяны охтууд чинь. За ингээд Stronger team 9 elimination point-тэй 24 total point-ыг цуглаж энэхүү map дээр чиг идэж гарч ирлээ. Өнөөдрийн ихний map Erangel дээр их Stronger team-ийн чиг идсэн. Сайхан найз ажил амарсан байдгийн маа гэнэ. Окей. Хижигдээ байсалаа орой минь дүргий. Орой минь. Оройг бүгдээрээ сайхан өнгөрүүлж байгаа сте. And they were basically away from all of those engagement happening in the outskirts of Yasna towards the near like areas of Yasna. So them coming from the north side, taking those engagement, keeping those players alive, it was looked like a very easy game for them. And not just because it was a very easy, obviously their position was super great, and that position helped them a lot in securing this winner chicken dinner in the game number 1 of day 2. 100%.
and it's exciting to see a team like Stronger who just were not able to find any luck or any run of form yesterday have been a little blessed, like you said, in the fact that they didn't really have to deal Орой мэндийн юун тэмцээн бэ гэсэн манай хоёр хувцаагаан Пүрэв доржин тоогоон төмөр орой мэнд төргийн Stronger Монгол тийм Монгол баг тамирчид Бачалваны яг зөв шүү. Donation ажиллахгүй байгаа юм гэнэ сая асаачлаа. Уг нь бол түрүүн ажиллаулаад асаачаад Орсын тэгээд нөгөө дэлгэц рүү шилжүүлсэн чинь ажиллаагүй юм болоо да. Donation алерт ассан байдаг юм аа. Зэнгэт Stronger-ийн Фирхат болон 7 Vola Senior гэсэн бүрэлдэхүүнтэй баг тамирчид elimination болон damage knockout-д бид нар харагдаж байгаа. Хамгийн өндөр damage-ийг багийн татаж Фирхат 1197 damage 5 elimination point-тэй хийснээрээ энэхүү баг тамирчдыг одоо damage болон elimination-с тэргүүлээд эхлэж байна. Stronger Фирхат за Фирхатыг малан бол манай тамирчид үзэгчд ялангуяа PUBG Mobile сонирхдаг Монгол баг тамирчдын тоглолтыг сайн мэддэг хүмүүс бол Фирхатыг сайн мэдж явах хэвээр маш гайхалтай тоглодог, чадварлаг тоглодог хүүхэд байдаг. За Team Classic 902 болон Stronger team-ийн хоорондох харьцуулсан үзүүлэлтийг бид нар харуулж байна. За энэ бол PUBG Mobile National Championship Southeast Wild Card нэртэй тэмцээн. Энэхүү тэмцээнд 256 баг 5 улсаас 256 баг бүртгэгдэж энэ хүртэл явсан. За одоо бид бүхэн Grand Final-ийн буюу шилдэг 16 баг тамирчдын тулааны хүлээн авч үзэж өнөөдөр 2 дахь өдрийнхөө тоглолтыг үзэж байна. Энэхүү тэмцээнд маань Монголоос 8 баг тамирчид оролцсон. За 8-ла Grand Final гараад ирсэн байна. За Япата 9999 төгрөгийн donation хийж яваад баярлалаа найз. Та өнөөдрийнхөө яндаанаас хуваалцъя гэсэн мань баярлалаа найз. Завсарлагын цагаар өөр бичлэг тавиад үзэж байвал зүгээр биш үг нөөр ямар бичлэг үзмээр байна. За тэгээд энэхүү тэмцээнд 8 баг оролцож байгаа. Энэхүү тэмцээнд semi-final-аас шилэгдэж 11 баг тамирчид энэхүү grand final-д оролцож байгаа бол PMNC-с 5 баг тамирчид урилгаар оролцож байгаа. За PMNC-с оролцож байгаа баг тамирчид гэвэл Silly Sport, Gremlin Star 1952, A1NB Sport, за TRC гэж 5 баг тамирчид энэхүү шалгарсан 11 баг тамирчид нийлээд ингээд 16-аа болж grand final-д өрсөлдөж байгаа маа. Эндээс grand final-ын тоглолтын overall rank-аар эхний 5 баг тамирчид PMNC буюу хаврын PMNC-ээс эхлээд мэржлэлийг тоглоод эхлэх юм аа. Аз шүү найзаг нэ баярлалаа яба маш баярлалаа. Йоо гадаад каст үзсэн чинь унтах гэж байна шүү дээ гинэ. За Gremlin Star D46 555 damage 6 elimination-д top players-ийг тэргүүлж байгаа. Stronger-ийн Firha араас нь явж байна. Classic-ийн Canoxy, за Big-ийн Soulless, Ceiling Rock гэд яг одоо top players багтаж байгаа 5 баг тамирчны 2-5 дугаартай баг тамирчид бүгдөө Монгол баг тамирчдын төлөөлөл тоглогчд байна. За саяны болсон Erangel map-ийн эхний Erangel map-ийн highlights-д эндээс Soulless бол 2хан самтай shotgun-аар TRC Mad гэдэг маш гайхалтай суулсан. Энэ 2 самтай shotgun-аар үнэндээ толгойд нь унжил буудахгүй бол бас хэцүү байдаг штэ. Сумлалт удаан 2хан сум гарч одоо 5 самтай shotgun бол SRK enter бол хажууд нь хамаагүй бас илүү байдаг. Гэхдээ энэ 2 самтай shotgun-ыг бол ямар гой гайхалтай тоглолтыг суглаж авсан бэ багийн дээрээс нь. Монголчууд ихний 5-д явж байна уу гэнэ. Монгол за 5-аас 6 баг тамирчид ямар ч болсон ихний 8 дотор л явж байгаа. Өчигдөр хамгийн сүүлийн болсон map сайгог map-ийн overall rank-ийг хараагүй шууд live stream өндөрлөлдсөн. Одоо хэдүүлээ энэхүү highlights-ийн дараа өнөөдөр 7 дахь map-ыг оролцуулаад баг тамирчдын highlights хэрхэн өөрчлөгдсөнийг харах болно. Really strong run I would say from Stronger Esports in that regard. Certain consistencies that we got was Team Classic. Энэ Монгол хотод бүжиглж байгаа юм шүү. Яг л Монгол хотод байна те. Highlights артлаас Most importantly I think amongst all of these teams we're seeing some teams continue their run of form. The damage бол elimination graph бид нар тавьж байна. Хамгийн өндөр damage-ыг Stronger team-ийн 2216 damage үзүүлсэн бол Team Classic 1926 damage-тэй араас нь B Sport-ийн 1468 damage-ийг үзүүлжээ. Ер нь бол Монгол баг тамирчдын damage бол юм шигтэй өндөр байна гэж хэлж болохоор
Амжилт Pro гэдэг 10,000 хондорны дэнэш орж ирлээ. За дэнэш явуулсан хүмүүс коммент дээр нэрээ үлдээгээр дэнэш илгээж аваад маш баяртай байна. Баярлаж байна. Одоо бид бүхэн 2 дахь map болох Miramar map-ын тоглолтыг хүлээн авч үзнэ. Өдөр 6 map тоглож байгаа. 2 Erangel, 2 Miramar, 2 Sanhok гэж тоглолтууд явагдаад дуусна. Эндээс overall rank-аар эхний 5-д орох юм бол харин мэржлэлийг тоглох хэрэг авч байгаа гэсэн үг шүү. Хаврын PMP-лээс эхлээд Монгол баг тамирчид тоглоод эхэлнэ гэсэн үг. Бид нар PMP-л дээрээс IC бол installer за Divorer Seal гэдэг багуудыг хардаг байсан бол хэрвээ энд эхний 5-д Монгол баг тамирчид чагсаад гараад ирэх юм бол Хаврын PMP-л дээрээс ер нь дүүрэн Монгол баг тамирчид хэдүүлээ харна гэсэн үг шүү дээ. 2 удаа дэндэж явуулсан алиндан ажилласан гүг нэ уугнаа. Харин түрүүн лайв стрим эхлэхдээ дэнэ шилээ та асаацсан байсан чинь дэлгэцээ шилжүүлээд ажиллаагүй болоо. Өстэй sorry bro. Дэнэ шилгээс нь баярлаа. The likes of TRZ, Bad Intention, RGC, OPX and Victor Gaming, all teams towards the bottom of our overall standings, again continuing in that bottom marker. Whereas for SITM, it just feels like first day of the game is like a sacrifice, you know, it's just they're not going to perform first day of the game. За Stronger Монгол, Team Classic Монгол, Silly Sport Монгол, NB Sport Монгол, BE Sport-ийн Монгол, Econox-ийн Монгол, SITM Sport Монгол, Victor Gaming Монгол. За ингээд 9 Монгол баг таньчид байгаа шүү. From this first match now, they need to go above and beyond this though to be able to make their way into the top 5 run because that's what they're fighting for. And top 5, that's going to be an interesting conversation throughout the whole part of the grand finals. Which team are going to qualify? Who is the champion is going to be the main topic of conversation. За NB Sport-ийн тамирчин Fistboy top performers-ыг нэг жигсэж байгаа. Араас нь Celine Rock, 3-т Classic-ийн Kenox-ийн 4-т A1 NB Sport-ийн тамирчин K9, 5-т B Sport-ийн тамирчин Soulsner 7 матч тоглохдоо elimination point-оор жигсагдаад гарсан. Хамгийн гол elimination-ыг 7 матчын дараах байдлаар NB Sport-ийн тамирчин Fistboy 17 elimination-тэй гэсэн үзүүлэлтээр top performers-ыг тэргүүлж байна. But we have Bad Intention Matt leaving the top performers. But I feel like that's not going to be for long as he has a history of being consistently good when it comes to top performance. Yeah, exactly. I think it's not going to be for too long that we see Matt exit the top 5. За манайхан live stream-ыг гоё share-лээд үзээрэй. For our top Ганцхан миний live stream share-лэж олон түгээх гээд байгаа асуудал биш. Энэ бол Монгол баг тамирчдын fan base гэдэг юмд бас том хөрөнгө оруулж байгаа үзэгчдийн бидний одоо дэмжиж байгаа үнгүй дэмжлэг шүү гэдэг бас дахин хэлмээр байна. Тун удахгүй Miramar Mafia-ын тоглолтыг хүлээн авч үзэх болно. Ямар ч үс өнөөдрийн эхлэл болох Erangel Mafia-аар Монгол баг тамирчдын төлөө Stronger-ийн маань чиг хийдсэн. the team with the better game. Шагдар Батэр сайн уу мөн зөв сил санчир хараад л байгаа шүү гинэ. Окей яха орой минь төргий орой сайхан гүрж байгаа сте. Бүгдд нь орой минь төргөж байна. This is the map where a lot of your PUBG knowledge is generally tested. Your obviously team coordination, your communication, your chemistry, your strategy, your gunpowder, your rotations, you knowing the map. Мөхсөх мөөгийн баярлаа 5554-ний дэнэш орж ирсэн. Дэнэш шилгээж аваад маш баяртай байна. Share гэсэн мэн. За манай модератор хайчсан бол доо. It's about how you predict the shift and how you get yourself to the center while cycle takes a shift, how you get yourself to the last. Баясгалан зовх өдөр өдрийн мэд гинэ. Үдшийн мэд гэвэл цохилтой босоо гэж. And the team who's better will definitely win Miramar. Yeah, exactly, right? The team that has the better communication, the idea of setting up the early rotation, pick up that high ground nice and early to give you access to better fights. Because usually what happens in Miramar we see with the rotation generally leading towards a set amount in ranges, a lot of teams that Ер нь бол эндээс Grand Final-ийн тоглолт төгсгöd overall rank-аар эхний 5 баг цааш явах юм чинь тавланд нь л Монгол баг тамирчид гарч ирээсэй гэж хүсэж байна. Учир нь бол мэржлийн лигт анх удаага тоглох шанс олдож байгаа. Дээрээс нь мэржлийн лиг тоглоно гэдэг бол дараа дараагийн лиг тэмцээнд ороход маш том туршлага болж үлдэнэ. Одоо өнөөдөр жишээ нь Silly Sport-ийн хувьд бол PMP-лд оролцоод тоглолтод удаадаараа хийгээд явсан баг тамирчдын хувьд бол маш гоё чадварчсан байгаа. Мэржлийн баг тамирчид лигт тоглодог баг тамирчдад тоглоодаас өөрсдөө сориод үүсцэн. Тэгэхээр яг энэ overall rank-аар 5 баг гарч тавланд нь Монгол баг тамирчид гарч ирээсэй гэж би дотроос маш хүсэж байна.
бидний үзэг харах юм маш их нэмэгдэнэ. Бид өшөө олон баг тамирчдыг одоо дэмжих хэрэгтэй болно. Бас судалдаг болно. Магадгүй бид нар бас шүтэн биширдэг тамирчтай шинээрч олон тамирчдыг харах бах. Өөрөө шеэр гинэ. Мод төгжрээд явж байгаа гинэ. Өө тийм үү. Хишдаа байсалан гадаадаас ахаал гэж энд өдөр болж байна гинэ. Тийм үү. Those drop spots matter a lot. They're the center of the map. It doesn't matter where you drop on the map of Miramar. You can get yourself to anywhere you want. Even the Saint Martin graveyard. Бошгүй хоёр за хай мөн зүгсэн маань хай найз минь. Okay, these are the like very primary. Үчи миндээ орог сайхан өнгөрүүлж гинэ үү? You really want to go to Painan within Sandhawk as that's a great prime spot. So I feel like no matter where you drop, where you like, obviously it matters just a tiny bit, not a lot, but I feel like you can have the game. За энэ хоёр хэдэн минут чалчих юм байл та. Засалгаанаар нь үзчихээр ямар бичлэг үзэхээ мэдгүй байна. Энд өглөө болж ин ч. За за. Эхний матч эхлээ юу бро гэсэн маань эхний матч дууссан. Эхний матч Erangel map дээр Team Strong-ийн маань чиг ийдсэн байдаг юм аа гэж. It certainly might be, and hey, we'll have to see, like you said, because I think I 100% agree. Seal Esports have been so damn. Амра хөөрхөн мөн зүг нэ магна бэ гэсэн маань хай. За ингээд хоёр casting prediction харцгаа юу гэж таамаг дэвшүүлэх нь аль баг тамирчдыг нэрлэх нь үү? RC-ийн хувьд prediction дээр нэг зөв таасан гэсэн үзүүлэлттэй явж байгаа. Европ штэ топ гинэ оо. Very proactive in their approach, that team. They love taking those fights, and it's something I want to see coming into fruition, especially in Miramar. 2 минутын дараа Miramar map эхлэнэ гэж шүү дээ. Мөнхс хөглөө нэмээд гинэ. За одоо манайхан бүр солиорч өглөө. Оо тийм үү гэдэг ш. And to catch lonely cars off, but also at the same time get a good location to third party some engagements and have people stuck to your cliffs where then you can pick them off with an edge. So a lot of possibilities, that's for certain. I'm sure another team to look out for besides our predictions is going to be SITM, because you remember yesterday, slow start in Erangel map 1, but they picked up the pace immediately from Miramar, and I think it's a map that they truly love. It plays to their style very much so. And at the same time, the game number 2, they got themselves into the top 3. Then even the game number 3 as well, they were like top 2 or top 3 as well. Like consistently on the map of Erangel and Miramar. Энэ хоёр нэг ганцхан медаль чалчдаг байсан бол энэ тоглолтод бүр үнэхээр хүний залхаахгүй маш гоё явагдаж байсан. Яг ингээл бүх үзүүлэлтүүд явсны дараа энэ хоёрын энэ ярьж байгаа яриаг бол нэрээ саваах юм манайхан нэрэг нэ. Хин би юу нэ? Хин чи юу? Би юу? Би юу? Тэнэтэй чиггүй юу? За эдгээр нэмшлэгээ хүлээн авч байна. Та бүхэн өөрийнхөө дуртай дуг хайтай татны хэн нэгэн хүмүүстэй зориулж цэгэрдлэгцээр шууд лайв стримээр явуулахыг хүсэх юм бол Caster Munzo пэйжний лайв стрим дээр комментиг үлдээ дууныхаа нэрийг үлдээгээрэй. За тэгээд нэг дуу 5k-аар явна энэ төргийн солиор явчих. Дундуур нь бас бизнес хийх үедээ би. We saw Fahad in the last game play really well in those longer engagements. 2 минут нь өнгөрчөөгүй юу? Эднэр ч одоо ингэж залхаачд юм аа. Та нар гоё юм яриач ээ. Гоё юм бичээч ээ. Байгаад шүү. Миний сонси прогнэ. Хишута бас л энэ хоёр бас өөртөө залхаж байгаа хаа цаадуулна удаад хөөхийг нэ. Харин тий одоо нэрээ ярих юм бол та ярихгүй хамаг юмэг л хам чимж ярьж байгаа. Би бас хажуудаа нэг юм каст суулгачаад ингээд байх юм бол бас хөвжөлтэй байхгүй хоёулаа хоорондоо санаа бодлоо солилцоо тамирчдынхаа талаар ярилцаад ингэчмээрхэн таанч ганцаараа сууж байгаа болохоор. Юу н чи би дээрээ тулаад байгаа юм бэ? Юу н ингэж байхаар талцаа талбай дээр зодтолтох юм шиг. Ээж тэр ачиг хэд хонож байна санаж байна гэсэн байна. За ингээд дуншиж тоглолтын 2 дахь map Miramar map эхлэж байна. Онгоцны чиглэлээр Захараас Mountain Niva чиглэлтэй онгоцны цэцлэг үлдэгдэж байна. Уус төр юу болж ин гинэ мэдхгүй. Үнсээр байгаад алчиж өгнө Батар бурхан минь ээ. За хүн ална гэж занал хийлэх чинь хуйлтай штэ энэ төр дах. Үнсээр гадаалж шүү энэ төр гэж штэ.
detach from the main one a lot and like makes the rotation quite difficult. But we have GSM getting an early exit, going for Impala, Team Stronger Esport going for Terra, and then Уултар мөр сонирхгүй байгаа. Classics going for that Labandita area. They have Дими хи нэрвтгий нэмэр. is right next to them, and even team oh no, this also is Team Classic and team Gremlins дараагийн Impala-руу нэслэгийг үйлдсэн Tyra Brancar Stronger team-ийн Elazahar дээр team Apex бууж байна. Yeah, there's definitely a chance that we might see that area turn into an early battleground. SSC-гээд цагдаад өг гинэ. Ламжон бомерт нь Lack and Fire дарсан даярлаа. Плэсэний центр Монте Ньюво болж татлаа. Elpozer руу Astra Academy-ийн явж байгаа л Victor Game Ladrilэр за чиглэлтэй rotation хийж байна. За харин Team Classic minus Generator буусан бол Side Miss бодох нь Lost Lands руу орох баха. Гэтэ манайх одоо яг энэ тоглож байгаа 9 баг таймертаас нэг дэмжиж байгаа тоглогч нэг энэ уур чадвар нь энэ нийлэн ба энэ найгууд ажгүй маа ч юм уу нэг юм харж байгаа таймерчд байна уу зүгээр. Яг хоо зарим баг тамирчд бол анх удаа харж байгаа хүмүүсийг нь мэдж байгаа байж магадгүй. Гэхдээ өчтөрөөс ахуулаад ингээд 7 матчын тулаанд ерөн зүгээр ингээд харж байхад энэ тамирч ер нь дайггүй маа гэсэн тамирчд байвал комментэн дээр үлдээгэж сайн хэлмэддэг нэг хүн хажуудаа авчраад суулга гинэ. Тэр яах вэ? Тэмээ чинь хоёр бүхтэй юм байлаа шүү дээ нэ хөөхий. Нэг бүхтэй ч байгаа шүү дээ хавтгай гэд. Талгаад авцаас хай оройн төргий орой сайхан өнгөрүүлж байна уу? But we have teams very equally safely like dispersed throughout the whole map. I mean, you look at Bad Intention Power Gate, then we have Team NBS over St. Martin. За зооны гадналаас Team Stronger, Team Apex 1952 Classic-ийн за Gremlins Storm City Sport буюу Site Sport-ийн зооны гадналаас лүүдийг хийгээд орж ирэх шаардлагатай бол яг одоогоор Placement центрийг Astra-гийн Elpozer дээр центрлаж авсан City Sport мөн Ladrilэр орчимд яваага. Victor Game бүр уушаа minus del суурлаа маш холын rotation хийж лүүдийг хийх нэ. BT Math дажгүй санагцсан гэж байна. Окей. Bad Intention-ы тамирчин. Math. Ер нь аль тэгээд бас айгу замбраатай өөрөөсдийнхөө позишн дээр яг тармаг бууцгааж ин да баг тамирчид бол. Ер нь бол одоо нөгөө яг Мэрлийн лиг рүү гарах гэж байгаа сайн тоглоод уус орн үндэстний бас баг тамирчтай тэргүүлээд явж байгаа баг тамирчтай үед Мэрлийн лиг тоглох хэрэг болох хин тэмцээн бол маш хариуцлагатай байж таараа. Хавтгай биш шүү нэг бүхтэй тэмээ араб хавар байдаг гинэ. I feel like a lot of teams doesn't have that kind of mentality when they come into these grand finals. You try to have to take risk in some situation. You have to go for those maybe some rotations, maybe some elimination. Team Equinox-ийн пикод дэрлүүдийг хийж байгаа юм байна. За Power Grid орчим дээр Bad Intention BT-ийн явж байгаа. Equinox цаашаа Bad Intention-тэй байлч магадлал энэ. За B Sport-ийн таймерчид Dexter хажуудлаар BT-ийн таймж C4-ийн rotation хийгээд зөрөөд өнгөрсөн. That cannot qualify in those last game. Now we have nothing to lose. Let's just go take it. Obviously, if you have taken those risks a bit earlier, it could have turned things around. Stronger урт төстэй хин бэлээ тэр нь гайгүй шүү гинэ. Team that is not like in the top 10, top 8 right now, they can just go out of. За Team Stronger-с чинь 7 гэж байгаа, Rola байгаа, Senior байгаа, Firhad байгаа. Yeah, I like the idea, right? Especially if you take the early risks, maybe later into the lobby, you have a lot more options in the way you. Хшидаа бас надад сайтм гарал гоё тоглох нэ. Нэг чикинг хийгүйч оноо авалт гоё байсан л гэж. Тийм шүү те сайтмынхан бол бас ойрол ранк маш гоё дээгүүртэй явж байгаа шүү. Нэг чик идэг батлаад тэд ойрол ранк 2 дээр л явж байгаа да те. Allow other teams to run the pace of flow, because I think that's where teams look at their absolute best when they can decide how they want to take the fights. But that eastern area, I must say, man, looking Уртустай гэдэг нь 7-ыг хэлж байгаа юм байна шүү дээ мөгийн. Dangerous right now, and look, that mountain, Power Grid, Picardo Mountain is going. Apex fantastic бүр уртустай юм байна. Вау. NB Esports and Ихтэй уншиг уртустай тоглож байдаг нас. They could be the ones. MJL шин гарч иж байгаа тамирчид улам сайжирч байгаа нь бахархал төрүүлж байна л тэглэв аах уу. Бид бүхэн
маш олон баг тамирчдыг дэмждэг болно. За олон баг тамирчдын төлөөлөл мэргэжлийн лиг тоглож ин цаашдаа дэлхийн чансааны тэмцээний оролцож гин гэдэг бол тэр чигээрээ бас Монгол баг тамирчдын одоо нөгөө тэргүүлэх аваргалах тэр шанс бол тэр чигээрээ бас нэмэгдэн ихсэн гэсэн үг. T7 гинэ. Ер нь бол PUBG Mobile-ийн хөгжил Монголд бас тунд дайггүй явагтаад хөгжиж байна гэж ойлгож болохоор манай монголчууд бүгдээр ярилцах хэрэгтэй байна. Эхний 5-д орох хэрэгтэй байна гинэ. Тэгээ ярилцдаг бол бас гоё л яадаг бахта. Гэтэ тэгж ярилцах ч юм уу тиймэрхүү боломж байдгүй л хүү дээ. Иймэрхүү тэмцээн дээр тиминг хийх энэ төр бол хориотой. Ер нь ч тэгээд бас ёс зүгөө байх. Definitely, they haven't looked poor at all, and I think it's something that they will look to continue in terms of that form, because this is a team that we didn't necessarily expect, right, coming into grand finals week, considering the performance in the semi-finals week. So I love seeing a team that has put in the work, reap their reward, and NB's. За яг Сан Мартин чиглэлээс орж иж байгаа энэ олон баг тамирчдын ротейшнийг харж байна. 1952 NB Sport, Gremlins за битийнхэнтэй мөргөлдөд NB Mondo Asha буцаад баг тамирчид руугаа налцсан. Яг бол Big International тамирчид дээр ротейшн давхцаж орж ирсаллаа. За наагвар Classic 992-ын 1952 та мөн ротейшн зэвсэж орж ирсэн. Тэр дэмий бан авчвал гай болно гинэ. Хамгийн сүүлд team strong-ын таар ахмад чиглэлээс лаг хобрыг артлаар тойроод зоно захлаад орж ирэх юм байна. За харин Элбацгийн баруун талаас бол маш гоё цэвэр буюу хүн амтан байхгүй хаагдж байгаа шүү дээ. Баруун талаар ротейшн хийж орж ирэх юм бол бас гоё болно. Оюун болд оёо цаад дамжуулалтын дууг хааж болохгүй юу гинэ. Цаад дамжуулалтын дууг хаачих юм бол энэ геймплей машин явж байгаа хүн буудаж байгаа эдрийн ямар ч дууг чив чимээг ганцхан дүрсэл үлдэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чин таах боломж байхгүй. Юу ч байхгүй дүрсэн дээр каст хийдэг чинь нөгөө эмоцг болчин дээрэс нь мэдрэмж алга болчин шүү дээ. Энэ юу яагаад байгаа юм бэ л гэсэн байна. За wildcard сөөгтэйш wildcard мэргэжлийн лигийн тамирчид одоо тоглох ирэх олох тэмцээн явагдаад grand final тэмцээн өнөөдөр бол 2 дахь өдрийн маф явагдаж байна. Энэхүү тэмцээнд Монголоос 9 баг Сил спорттой нийлээд 9 баг тамирчид хүч сорж байгаа. Эхний 5-д орох юм бол мэргэжлийн лиг хаврын PMNC зэрлээд мэргэжлийн лигт тоглоод явах эрхийг баг тамирчид маань авна. За би спортын баруун талаас орж иж ротейшн Астра дээр ирж мөргөх нэ Элпоз орчинд Плейсон уушаага Монтин UFO центртэй болж татсан. 1950-ын тамирчдын уртлаас Big Intention Dylan UFO авсан сууж ин да. Окей гэсэн байна их амгалаа. Genetic за rotation дээрс нь отож атж байгаа л дайлан суутад авсан байдгийг араас нь entry plank нь бууж ирсэн entry дээр бас damage ороод байна. Bad intention first blood-ыг багтаачсан. Entry knockdown хийгээсэн дайлан багийн 2 дахь киллийг 1952 дээрс хийж авлаа. Би 2 киллтэй болсон 1952-оос 2 тамирчны киллний толгойд авсан. But it's, as you mentioned, it's not just bad intention, it's just math taking players left and right, like eliminating them from the game, and security bad intention, a good start to the game. But 1952, they're not going to be happy with this exact. Ааштай суусан л да. Араас нь тэр энтриг бас планкнд орж ирэхтэн. Дахиад спрей өгч knockdown болгосон. But for now, the bad intention, obviously their position, as we mentioned a bit earlier, was great. 1950-ын Евролиг геймдэр 20 тамирчны алдаж байна. Gatekeep the circle and they might just find themselves some easier elimination. As for 1952, the game is Би Scopy Victor Gaming damage дээр ихний knockout-ыг өгсөн. Би спорт болон Victor Gaming тулж байгаа юм байна. It's gonna be hell of a difficult for them to secure any kind of points for themselves in this game. As for BE Sports, they are very nice. Like pro Element гэдэг. Element төргийн бат буян удахгүй болох шинэ анимент төргийн шинэ анимент
3 хоноод бид 23 онтойгоо зоолох гэж. Econox-ын Case TRC Mad Cat дээр ихний нокаутыг өгсөн. Not looking like a good spot right now for them most certainly. Шэрэгэрээ манайхан. За би спотын дамж Scooby нокаут очлоо. Victor Game Gun дэдлээс нь гараад ирсэн high ground-аас. Scooby дээр юг шууд очиж revive хийх хэрэгтэй. So they can bring Scooby back to life and they should be able to do that for 1952. 1952-ын хамгийн ихэнд буюу 16 дугаар байранд дэлнүүдээр тоглолтноос гарсан. In this lobby has been done for, and I must say looking a little scary for a team that had a great day one, now just not able to find their groove in day two. Early exit in Erangel and early exit in Miramar as well. 1952, their days might just be long gone. And that's a pun that was definitely intended, ladies and gentlemen. Apex and FIFA explosion damage авч нокаут чинь би юг Victor Game Gun дээр нокаут өгсөн. The knock on the side of VG gone, and there's probably there might be someone Би спортын Victor Game л шахахаа одоо эндээс near him. So with him цаанаас нь Warzone Gun дээр smoke-ыг задлаад хүнээ байрна гэж үзэж байгаа юм байна. like coming from the cover as well that exists on the side of that terrain, it probably will be able to secure his teammate. But VG, they're also not looking really good. Obviously, a bit far away from the circle, losing their player. But B Sports, they want to come. Aircast-ыг очирсан би спортын Ryuko spray. За энэ дуу дүрс хоёр нь зөрчлөө. Short, but unfortunately, he got some connected. Finally, the last 2-3 bullets gets connected to Aircast and he's down to 40% of his HP. But fortunately for him, he's in the cover. And Dexter also coming in with that buggy. Probably will try to make sure that he's gonna go for those knocks as well. They have the advantage and they want to capitalize on that. They need to be careful. Warzone-с би Dexter л net гэдэг агаарт хэлбэрсэн. It was a wonderful nade, but it only brought Dexter down to 50%. Warzone хажуудлаас Ryuko spray өгөөд нокаут болгож байгаа. За Victor Gaming ээж дараалан хүмүүсээ алцсаар арталтал Aircast байгаа camp дээр Aircast руу Scooby шахаад аваад ирсэн. Scooby-ийн атгсан нэд Aircast-аар орох юм бол Victor Gaming дуусна гэсэн үг шүү дээ. Ryuko Solus. За шууд Victor Gaming садаа талаас шууд шахчихж байгаа юм байна өө багаараа. Esports that continuing to inflict pain on Victor Gaming, a team that hasn't had the greatest of Зэнгэд Victor Gaming 15 дугаар байран дээр дуусаж B Sport-ийн 4 нэш поинттай тоглолтыг цааш амжилтаар үргэлжлүүлнэ. To their name, and their game has just been left a wanting, man. За классикийн тамирчин Eric Picard-ийн орчинд Balance Draft лүүд хийж байгаа. BT Dylan NBS Mondog суулж авсан дуусгаад авчиж байгаа маань City Sport-ийн хажуу талд. Give the run for the top 5, instead they're languishing. TRC Mondo Mamba Site-ийн Desert knockdown-ыг өгсөн. Site-ийн Sport-ын эхнээсээ нокорж байгаа юм байна. McFain-ийн Mama NB Sector knockdown-ыг өгсөн. За NB Sport-ийн McFain-тэй бас таарлцжээ. 3 цааны шахаа явагдах гэж байгаа. McFain Mama NB Sec-ийг дуусгаад авсан. NB Sport-ын нэг тоглогч алдаж байна. За NB-ийг бүр дуу тоглогчтой алдсан байна шүү дээ. Хоёроо тоглолт төрүүлсэн. За Team Astra. But for our team 2A Astra Esports, they're looking decent right now towards the northwest side part of the circle. They are like in a great cover right now. Four of their players are still alive. They have been completely passive throughout the whole game, and that's not a bad thing, by the way. When I say passive or aggressive, it depends on. City Sport-тай яг ойрхон нэг camp дээр л хийж явж байгаа Astra Academy. Whatever strategy that you're employing or that you're using right now, if it works out for you, great. You should definitely go for that. Doesn't mean even if it means that you have to hold your gun for like 50 Ryuko Stronger 7 дээр knockout гэсэн. За би Sport-тэй Stronger байлдаж байна. Энэ тэгээд гадна талаасаа ирж байгаа энэ дамжуулалт broadcasting үнэхээр мэдрэмжгүй маа. Одоо ингээд kill message гарч байгаа. Тэр дан respect юроос шилжчихгүй ингээд нэг хүн дээрээ тэгэл байнга. Энд бол зөвхөн дан хийгээгүй зөвхөн нэг тоглогчийн л спек явж ш. Тэгэхэд цаана хоёр баг байлдаа дээж дараал нь нокоо өгөөд алалцаад эхэлж байгаа. Спек шилжүүлэхгүй маа яа эсвэл нэр ийм гой том тэмцээн зохиож иж энэ геймийнхэн бол бас л муу ажиллаж шүү. I must say, besides that, right now, what is even more crucial is the fact that we've got teams starting to settle into these compounds, and these long-range fights are what are crucial for every single team to try and deal a chunk of damage to their opposition, to whittle out the resources and play that. Jasper-ийн биелээ Strong-ын хатагч руу атлаасан шахаад Senior дээр knockdown-ыг өгсөн байгаа. Уушаага нэдэг явуулна. Senior дэдлэн Scooby дуусгасан. B-ийн 6 дахь elimination point нь орсон. Because there's just not enough space for every team to play now. Stronger in such a spot, in that lower ground, they can't afford to fight. All they can do is hide. But similarly, so Astra,
Astra Stronger артлаас орж ирсэн Stronger-ийн хоёр багийн дунд сэндвич барилттай мó гэсэн чинь нэг тамирчин Astra-гийн ард явж штэ. Фирха тажуудлын байшин дотор байгаа Astra Siren info авсан. And one more thing, I mean, it's just not you won't get spotted. You have to make sure that those vehicles don't get their tires busted, because as anybody like to see those vehicles, they're probably like, yo, let's just like burst their tires, take it out so that the other team cannot rotate. But this was like a wonderful spray coming from Scooby on that Scarl, takes him down. 14-47 долларын төлөв үргэлжлэж өнөөдрийн 2 дахь өдрийн тоглолтын 2 дахь map Miramar map. Siren суулгах орлогын хийсэн уулалгаад оруулаад ирсэн. За ингээд Stronger Фирхад руу Astra-ийн бүтэн скватераа шахачлаа. Яа. Ингээд шахалтыг хийчих юм бол эндээс хэцүүштэй аим гарна гэдэг нээд молоо завсар зайг орчирно. Фирхад Molotov knockdown болсон. Stronger Roll-аас хоолоо байсан Roll-д дуусаж байна. Stronger-ийн 14-р байран дээр тэг хилтэй явж байгаа дууссан. 13 тимээ 45 тоглолтын тоглоомыг бид цааш үргэлжлүүлэн хүлээн авч үзэх болно. Бекагийн уртлын warehouse нь McFay-ийн rotation хийж орж ирсэн. Нэг тамирчныг суулаад өгсөн чинь pasta explosion damage аваад орсон. Ямар гоё Spark-ийн Beka өгсөн бэ? McFay дотор талд хүнээр revive хийж байгаа. Силийн тоглож Rock Beka нар уушаа шахвал шахчдаг харуу байсан. За McFay-ийн Pelzang зооны гадна талаас Beka дээр knockdown өгөж байна. Beka-г босоод ирнэ. They're in a bit of trouble in open land now, getting weighed down by, I believe, is that MacPen right here? Putting the pressure onto Seal, and there we go. Seal just trying to get away. Seal Sport за McFay-ийн тогложийг босгуулсан. Дахиад Pelzang-ийг багийн дээрсэн суулгах орлого хийж байгаа. Seal Beka дээр revive явж байгаа. Seal-ийн Sancher ингэж мөрөх юм бол Astra дээр очиж мөргөн штэ. Pelzang-аас нааша Beka Iron-оор л нээд ороод ирсэн. За нээд нь дайраач унтсангүй. Classic Eric McFay-ийн артлаас NB Fistboy бас SB өгöd эхэлж байгаа маань. Classic Eric цаанд Fistboy дээр нөх өгсөн юм биш тэр. Wiley унгаж байна Astra-гийн Wiley. Sancher унгаад авсан. Sancher зүүн diagram-даас A1 NB Sport-ын тамирчид хоолын зайн буудалтууд хийгээд Wiley-ийн хооронд Astra-гийн барьж баг. Near the 500-meter distance. At the same time, Team 2A, they lost two of their players. Rogue had tried to get a bit aggressive. Astra double knockout тайсан. Siren Bile 2 дээр Seal Sport-ын мөргөд орсон. Iron мөргөд орж байгаа юм байна. Vog-ыг барих орлогыг хийн. Sancher-тай тэр цаана Bile даван дээр байлдаж байгаа. Iron Bile-ийн артлаас за Sancher-ыг ноклоцсон. Bile руу Iron зүтгэхгүй болол Sancher-ыг дуусгууллаа штэ. Эвч чад Siren knockdown хийсэн Iron яа гайхалтай. Домэт дахиад үлдэн Домыг унах үедээ Iron-гийн drop shot маш гайхалтай болсон. Astra-гийнхан дуусаж байна. Astra нэг килтэй 13 дээр унсан. Seal Sport-ын тамирчид Sancher-га босоод ирнэ. За Team Classic-ийн хоёр тоглож хаалцсан. Canox-ийг хинтээ үлдсэн байв та. TRC Degree Apex-ийн 8-ыг дуусгаж байна. Place-ны гадна тал Seal Sancher Iron knockout та A1 NB Sport-ийн уртлынх нь артлынх нь хайграмдаас их Seal Sport руу харчж байгаа юм байна штэ. За тэгэд зооны гадна талаас орж ирнэ. Seal Beka соло орж ирэх юм уу? Тийм байж штэ. Oh my gosh. 12 тимээ 35 тоглогч. Apex-ийн дуусаж байна. Apex 12 дахь байран дээр тэг elimination point-тай унсан. 11 тимийн 34 тоглож тоглолт хэрэгжүүлнэ. McFay Illusia Class Canox-ийн Mini 8X single-тай бүксэргээд knockdown хийгээд авсан. Тэд зооны захаас орж ирж байгаа McFay-ийн хүм. За Team Classic бол зооны центр дээр ямар гоё позишн дээр Canox-ийн болон Hopeless нар байгаа вэ? Яг хажуу талд нь NBS-ийн содо тоглож байна. Econox-ын бүтэн сквадараа but exactly weren't able to do a lot with their gun power, and even for MacPen as well, they are safely into the cover. But for now, I feel like this is a team that is still outside the circle and have to make a bit of a rotation. Hopeless trying to land some shot on team, bad intention, but they are also within the cover are like holding. A1 9 Seal Beka дуусгасан. Seal Sport-ийн 11 дэх байран дээр 4 elimination point-тэй явж байгаа дуунсан бол 10 тимийн 32 тамирч үлдэж байна. Because they're in the center of the circle, they've got a crucial compound which gives them a bit of high ground as well, but they're just two-man strong. So if any team actually decides, hey, says Econox-ын KGB Souls дээр knockdown өгсөн KG Souls гүйцэж авсан. It will give them a huge reward. But on the other side, Cage
dealing a ton of damage, keeping Equinox into the picture. Би Scope Equinox-ын KG-г унасан. За B-ийн буцаад Equinox-тай байлдан. Сайдм QB TRC Mamba-тай энэ ч дүүлдэж байгаа. QB Mamba-г унахч байсан чи өөрөө улаадсан буцаад китиг даах хэрэгтэй болно. TRC Mamba-г knockdown хийгээд асан. Jira багыгаа smoke гол битүү спэр ирж штэ. TRC Degree-гаас ушаа нээд ирж байгаа Jira-гийн зүг. Double QB-нэр TRC Mamba-г тусгаж байгаа цаалтайгаа Rare X-ийг хунгана гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Би Dexter knockout болж байна. Jira нокерсон. Яа. Degree Rare X-нар site min double болон QB нэртэй үзнэ. Ewan Hitman Equinox-ын KG-г унагсан. Дахиад Degree-гаас нээд ирчих юм бол Jira knockdown бол бүр дуусчихгүй юу? QB унчлаа. Degree-г үнэн гоё болоолгоцсон шүү дээ. Одоо double босч ирээд Degree-тэй үзэх хэрэгтэй байна. Гэхдээ Playson шахтан зоорго орох хэрэгтэй болно. Degree багиндаа суугаад доош налсан. Дээрэс нь гарч сайт мэг дуусгачлаа. Вау Degree. Сайт ми спортын 10 дугаар байран дээр нэг гэлэнэ шүү бодтой дуусаж 9 тимийн 21-нд тоглож үлдэж байна. Бирюк A1NB 9 дээр ногтаан өгсөн GSM DC 46 B-гэр Юког ногсон. За ингэснээр B спортын 9-р байран дээр 8 elimination point-тэй явж байгаа дундаж байна. Маш олон киллийг B спортын хийчихжээ. Team Equinox гуруулаа явж байгаа. A1NB-ийн double knockout барина. Grand Storm Deadly High Ground-аас цааш rotation хийгээд салчж байгаа юм байна. За 5 цагны шахаа явагдаж дуусгаад 25 секундын хугацаа. In this game, 5 eliminations already picked up, almost 1000 damage. Ooh, Memok. He's ensured that this is his game to win his game. Team Equinox талаас knockout өгсөн. Twist Case-нар үлдэж байгаа. Багаар 5 elimination point-тэй явж байгаа Team Equinox. Ravdi D46 орол хүмүүс рүүгээ Smoke Baron гэсэн оолгыг хийж байгаа хта яг хажуудалтаа Memok knockdown ялгаад авцсан байгаа Team Equinox хоёр тамирчин. Classic Canox-ийн McFane-ийн Momo-д knockdown өгсөн. McFane-ийн Pelzang A1NB Sinister дээр knock өгж байна. Canox-ийн Momo-г дуусгасан. Ингэснээр McFane-ийн 8 дугаар байран дээр 2 elimination point-тэй явж унсан. 7 тимийн 16 тамирчин үлдлээ. Цэбарок өрөөмдөргий. За доош Case өсрөд буусан. Memo юу ч гэсэн дуусгаад багийн 6 дахь elimination point-тэй авалгүй яах вэ? Дахиад Gremlin Storm D46 хажуудлал нь орж ирсэн. Equinox-ын Twist. Gremlin-аас D46 ганцаараа сооло үлдэж байгаа юм байна. Зоонда шахуулна. D46 нааша заавал гарч ирэх хэрэгтэй болно. A1NB 9 болон Sketch-нар 7 elimination point-тэй Team Equinox-ийн тоглож Case-ийг дуусгачлаа. Яа Equinox-ийн шал өөр талаасаа дуусгаж байна. A1NB Team Equinox-ийг дуусгаад авсан. За ингээд 6 тимийн 10 тоглож үлдэж байна. Gremlin Storm-аас содо тоглож үлдсэн бол Bad Intention бүтэн баг тамирчид явж байгаа бол Classic-аас 2 тоглож үлдсэн. TRC хоёулаа NB-гийнхээс соло тамирчин Akasa үлдсэн байгаа. Akasa гэхдээ A1NB Sketch дуусгаж байна. За ингээд A1NB спортын 6 дугаар байран 5 дугаар байран дээр 8 elimination point-д дуусаж 4 тим 9 тоглож үлдлээ. Bad Intention NB Sport 6 дугаар байран дээр 1 elimination point-тэй унсан. За C4 дээр TRC Degree маш гайхалтай нокыг өгсөн да. Gremlin Storm 4 дугаар байран дээр 2 киллтэй дуусаж 3 тимийн 7 тамирчин үлдсэн. За ингээд TRC Verix Degree-нар дуу тогложод үлдсэн болол Classic-ийн дуу TRC нэг тамирчин нокауттай болцсон. За Bad Intention бол BT-ийн гуруула. Хүний олонтойг бол Bad Intention л. Гэхдээ Classic 902 талаас чиг идчих байхаа гэж бодож байна. The team that we talked about at the starting, the team with the early rotation to pick up that crucial high ground that is in the best spot right now. За Classic-ийн хоёр тамирчин болоод rotation хийж орж ирэх. Энэ хооронд TRC болон BT-ийн гоё байлж байгаа. Энэ хооронд л одоо манай Classic-ийн хоёр тоглож зоороо гоё орж ирэх хэрэгтэй дээ. Зоогоо центрлээж Gels ороод ирэх хэрэгтэй байна да. Degree явуулаа. Degree дээр нээд орсон. Knockdown-аас Verix хүн дээр revive хийх боломжгүй. Classic-ийн хоёр тоглож зоороо ууршаа орчлоо аймаар энэ хооронд. Verix руу шахаад явсан Bad Intention гуруулаа. Verix-с Mehedi дээр knockdown өгсөн Verix. Crovence-тэй дүүлж байгаа. Crovence гэхдээ Verix-ийг дуусгаж. За ингээд хоёр тимийн 5 тоглож буй 3-2 дүүлийг
Bad intention буюу BT эсрэг team class-ийн хувьд тоглогч маань хийх ёстой. 3 эсрэг 2 дуэл нэг хүний дуртуудад тоглолтыг хийх ёстой болно. Хэдэн Монгол багууд ямар багууд тоглож байгааг хэлээд өгөх юм байна уу? Стагнэ, зүрхээ юунд хараалаа урсгана вэ? 9 Монгол баг тамирчтай явж байгаа. Class-ийн тоглож наалтаа Hopes-ийг knockdown хийсэн BT-ийн одоо шахчих байхаа. Canox-ийг хүнээ барих боломжийг бүрдүүлэхгүй. Cravens дээр knockdown өгсөн. Dylan зүүн талаар ирж байгаа. Dylan-ыг унгаад өгөхтэй. Canox-ийг унгах чадвартай Dylan-тай дүүлчих боломжтой Dylan. Нэг хүнээ айлхан нэг нокауттай байгаа. Dylan чичрээд хүнээ барихгүй. Cravens дээр revive хийхгүй дээшээ зүтгэн гинөө. Сонирхолтой юм аа. Хүнээ барихгүй Dylan шууд очно гинэ. Team class Canox руу шахаад ирчих юм. За нэг эсрэг дүүл дээр үзэл хийж байгаа юм байлгүй дээ Dylan. Dylan дээр нээдэж гоё улаалгацсан байгаа штэ. Яа, Canox-ийг чадах хэвээр сан. Чадсан шүү Canox-ийг. Him down and takes him out of the game and secure himself a wonderful chicken dinner, a 1v2 for him. Гайхалтай чикник team class-ийн эсрэг хэдийгээр хүний дутуутай байсан ч гэсэн Canox гэдэг тамирчин бол гайхалтай л 2165 damage-ийг 11 elimination point-тай үзүүлсэн. 26 points as well picked up, 11 points for Classic. They were down to 2 members very early into that map. They made it count. They made their early rotation happen. They got the position and in that 1v1 fight against a map that looked like a Вау, Монгол баг тамирчид чинь ингээл ээж дараалал чек хийдэл яваад байх юм биш үү дээ. Гадных нь бол боломж олохгүй. Эхний map дээрээс stronger чек хийсэн бол хоёр дахь map Miramar дээр ихөө team class-ийн чек хийсэн маш гайхалтай тоглолтыг үзүүлчлээ. Энэ яаж ч Монгол охид нэг харин тийм байгааз Монгол охидод байгааз сайн бүжиг хийдэг охидууд бол close to the next 5 teams overall. So getting those 26 points in the back, that's going to help them secure. байгаа штэ яасан тоглож байгаа юм уу? Наад чатн дээр төлөг меншн хийгээд дуудаач байгаа штэ. Зя тэгээд ихний хэр мафтер Монгол баг тамирчид маа чек хийсэн. Одоо бид бүхэн сайхан мафын талаар нөхөлөө авч үзэх болно. Canox-ийн 1086 damage 6 elimination point-тэй гэж шүү. Маш гоё чадварлаг тоглолдог залуу байна шүү Canox-ийн. Гэхдээ сая bad intention-ийн тоглогч Dylan шууд хүнээ бариул байрчих хугацаа халз байрлцаал дахиад 2-2 дүүл явах боломж авах Dylan ерөөсө чичирчлээ л дээ. Low ground-аас шахаж байгаа тоглогчтой хайрлага. Тэгээ бас үнэхээр зөрөгтэй чичирд юм байна. Дуусгын үзийлгээл чичирсэн. Гэхдээ Canox-ийн ойлголцоо уучлаарай л гэлээ. Surpass everyone at the one game that we were talking about on the side of like position from 2 to 7. Which of those teams, if they secure a single game with a 25 or 26 point, they will definitely make the jump, and this was a jump that we talked about. За team classic болон bad intention хоёр багийн хооронд харьцуулсан үзүүлэлт явагдаж байна. Elimination-ийн хувьд бол 2-оор илүү. За харин damage-ийн хувьд бол bad intention 2354-г 100 гаруй damage илүү байгаа бол assist-ийн хувьд team classic нэг assist-аар илүү байна. Clear improvements and a clear direction for them to move forward into the rest of the day, because look, we're just 30% of our way in. We've got 4 more matches to go, and I think Matt is just picking up in terms of his form overall. Per Classic, again, beautifully done from them. 11 eliminations with just a couple hundred points of damage less at the bad intention. They had a phenomenal game. I mean, even bad intention, something went wrong for them, because while going to the last circle, they were the most advantageous team. They had 4 players alive, but unfortunately for them, they weren't checking their left and right angles, especially with the team TRZ coming from the right side. They were able to take CM out, so that was quite unfortunate. But we have bad intention Dylan on our right side, then Kenny Oxy on our left side. За битэн Dylan болон Classic Canox-ээр бас харьцуулсан үзүүл харагдаж байна. За Dylan-аас 1200 damage гэдэг өндөр damage-ийг үзүүлсэн тоглогч байна шүү дээ. Survival time is tiny bit more on the side of Kenny Oxy, so almost both of them had the same game and almost had the same output for their team. But don't get me wrong, that doesn't mean they weren't impressive. They were definitely very impressive. Yeah, exactly, right? They were really playing. За энэ ч манайхан баг тамирчтайгаа бас нүдлээд харж аваад тоглолтынх нь химайг уур чадварыг харж аваад PMBL дээр тоглолт үзэхэд бас арай гоё ойр танил байх болоо да тий. Хамгийн гол elimination-ыг beat-ийн Dylan хийсэн бол хамгийн өндөр damage-ыг бас Dylan хийсэн гэж байна. Харин хамгийн гол assist-ийг Classic-ийн тамирч Canox-ийн 3 assist өгсөн. Хамгийн өндөр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ Macfin-ийн Pasta 661 гэсэн үзүүлэлтээ бол хамгийн олон knockout-ыг beat-ийн Dylan өгчжээ. 3 үзүүлэлтэд тэргүүлж байна.
Bad Intention Dial нь. Энэхүү мафийн MVP тоглогчоор Dial нь 6 elimination 1200 damage-тэйгээр нөлөөлдөж байгаа юм байна шүү. Нэг headshot-тай тоглолт үзүүлсэн. But yeah, 6 eliminations, 4 average points, and 1200 damage, and 739 average, with a 24-minute survival time and 1 headshot being landed in the map of Myanmar. But obviously, Dylan had a wonderful game, and the way he was able to secure the kills from the start of the game till the end of the game was quite impressive. He was able to continue that momentum from the last day to this day, and this performance will definitely put him in the top performance, maybe number 3, number 2. We'll have to see. But we have top players in front of us, with the number 1 at obviously going to Bad Intention Dylan. Yeah. And beautifully done, right, for Matt to get those 6 eliminations and lead his team in. But once again, it's classic in Kenoxy and Hopeless just being brilliant stalwarts, just maintaining their cool in those tough situations and playing it smart. And I must say, overall, despite the mechanical skill of the likes of Matt, it's that consistency that does pay off. So Bad Intention, Matt is looking amazing, no freaking doubt, as you'll see right here. Almost single-handedly wiped 1952 out, but I think the rest of his team definitely needs to step up, because that was a win that they could have pulled together if they had. B Sports, they were also looking despite really great, despite the fact they were coming in from the north part of the circle. This was them, Scooby spotting on Sinor, and we have seen that in the instant replay as well here, as he was getting his shots connected. Aero, also the way he pulled off a 1v2 from the player coming from behind and like in front of him, he was able to perform really great. Unfortunately for him, he wasn't able to revive any one of his teammates, but Bad Intention, look at the position within the circle and the way they were landing shots across everyone. I was quite sure that they would have been able to secure that winner chicken dinner, but TRZ was the team that went wrong for them. But at the same time, Gremlin Esports, they are starting to look really good. At the same, not look really good, they are starting to perform a bit better than the yesterday as well, where they're securing themselves a really great position, like some decent points. At the same time, they're surviving for much more time as compared to yesterday. But this was a 1v2 on the side of Kenny Oxy, like he pulled off a 1v2 against Bad Intention in the last cycle. So that was a like MVP performance for his side. Absolutely, and MVP performance indeed from Kenoxy, and a deserved one for Team Classic, who've been consistent as heck yesterday. Were not rewarded with that chicken dinner, so now they'll be able to pick one up and secure their spot moving forward. But I must say, a very nice spread of damages overall. We're seeing a little bit of consistency come out, especially from the likes of Equinox, Seal, but NB Esports again dropping down today, SITM as well. Our top 2 teams just off to a very poor start today. But for now, Team Classic Electronics 165 damage, Team Bad Intention 2354 damage, 9 elimination. Then we have B Esports 1636 damage, Team A1NB with 1132, and Team Equinox with 1388 damage. Team Seal Esports with 927 damage. Unfortunate for them, they were only able to secure 4 elimination. Especially for TRZ, they have like dealt one of the most like 4th most damage in the game of 1284, but they were only able to secure 3 of those elimination within that damage. So they were probably not gonna be happy with the not going to be satisfied with the damage to elimination ratio. Obviously, your damage to elimination ratio need to be 0.5 or more, like somewhat around that, and if it falls below, you're probably not getting a lot of eliminations. But we have the match standings in front of us. Obviously, a wonderful game from the Team Classic with 11 elimination, 15 placement point, put them in the number 1 with 26 total points. Yeah, and hey, I think one thing is for certain, with the likes of Victor Gaming and 1952 again in the bottom of the standings, that chances to make a run for that top 5 in the grand finals week is starting to look almost null for. As compared to the likes of TRZ and Gremlin Som, I must say, RZ, they had a great map right here, 13, 10 points respectively. It looks like these teams are able to make a semblance of a comeback at least, and now, as long as they're able to maintain it consistently, might be teams to look out for in the long-term game. But B Esports, man, so damn aggressive, just as we know them. 8 eliminations, just 1 placement point. Imagine now if they'd made it to the top 5, top 4 even. But one thing that is very interesting that you mentioned out a bit earlier while we were discussing it. Битэрэн чимээг ойртолтой шүү гэнэ. Grand finals that were invited. This is not their spot, like this is not their ground. This is not their like they are not. Сая ихний мэфэн дараа авруулаа харагдсангүй, харуулсангүй. Everybody has an equal shot right now. Obviously, SI team couldn't perform as much as they would like to perform in the like today, but
but with the bad intention coming performing, with the Team Classic performing again and again, even the Kremlin Esport notching things up a bit with TRZ and especially B Esports. This thing is going to be getting very interesting in the later part of the day, especially with the NB Esport not performing in those 2 days as well. I feel like the gap might just get closed on the side of like from the position 2 or 3. They might just be like closing that lead that NB Esport has secured themselves in the day number 1. But yeah, I want to say. За ингээд overall rank 8 матчын дараах байдлаар хаагдах юм байна. Эхний 8-ыг харуулахгүй маа. 9-өөс 16 дахь байрыг харуулж шүү. За Astra 10 дээр явж байгаа. Stronger 13 дээр. За бусад Victor 16 дээр бусад 6 баг тамирчдад 1-8 дотор байгаа гэсэн үг. Few good matches have really picked up the pace. In fact, they're at 45-47 points, which I think is just about 15 to 20 points away from top 5. So even though they're in that 1900 сугараад эхэлсэн үү яав гинэ. game can instantly propel them forward. On the other hand, you've got 1952 with their slow start have dropped down to number 9 on the table. So I'm sure 1952 will want to push back, and similarly so Astra as well, because while they have got one chicken dinner, they've just not been able to find the consistent performances to be in that top 5 mark. But as we talk about the top 5 mark. За NB Sport-ийн 111 поинттайгаар overall rank 1-р байрыг хадгалсан байгаа л Team Classic 88 поинттай 2-р орж ирсэн. A1 NB Sport 78 оноотой 3 дээр, Seal 4 дээр, Site-ийн 5 дээр, Equinox 6, B Sport 8-р байран дээр явж байна. Also have taken a jump on position number 3. They still have to consistently perform. But now for Team Seal Sport SITM, this is going to be the longest time possible where they haven't got a single chicken dinner. But Equinox, obviously, they have to notch things up a bit. The competition is not over right now. We look at the B Sport, Bad Intention, Team Equinox, Team SITM, Seal Sport. The gap is almost, I feel like, very minimalistic. You can easily jump from like position 8 to position 3 or 2 with a good game. We have seen. Хэлээгүй юу NB Sport гэсэн байна. Yeah, 100%. And like you said, right, the gap very much small, but the consistent teams in NBE, in Classic, in A1 NB and Seal, they are slowly just trying to peel away, and I think maintain their spot in the top 5. Surprisingly so. За эндээс A1 NB Sport-тэй л манайхан болол нэлээд ширүүн талааны хийх ёстой. За Bad Intention бол 7-оор бас Симэрхэн гарч ирж байгаа 63 поинттай 7 байрлал гарч ирсэн. Энэ хоёр гадаад багтаагаад Монгол баг тамирчид үзэхэндээ. SITM continue to have a poor day today. They might just be down. Эхний 5 бүгд Монгол баг олон болохоор нэрийг цээжлэхгүй юм аа гинэ. Энэ эхний 5 дотор 3 дээр явж байгаа A1 NB Sport бол гадаад. За 7 дугаар байран дээр явж байгаа Bad Intention Speed гэсэн баг бол гадаад. Бусд нь Монгол баг тамирчид байгаа. Will get very will look very bad for you if you don't change your performance, if you don't do a bit better in the coming games. Obviously, we're done with the 2 days games of the day. We still have 4 left, so the major part of the day is still far from being over. But we have top performers in front of us, and with the Kenny Oxy securing the 6th wonderful elimination, he got himself in the number 1. Then we have A1 and BK9 number 2 with 18 elimination. Then we have Fist Boy at number 3 with 18 as well. At the same time, we have a Bad Intention Dylan at number 4 with 17 elimination, and before that he wasn't nowhere near number 5 or 4. He was like possibly not in the top performer as well, but 6 elimination got him that sweet spot. Seal Rogue, unfortunately for him, his not performing in this game has put him to the position number 5. Yeah, and Fizz Boy as well, right? Last few Энэ Монгол баг биш юм уу? Биш юм. Нэг дээр явж байгаа NB бол Монгол, A1 10 болохоор гадаад. Once again by Kenoxy, our 1v2 hero, as well as the chicken dinner winner from the last match. But my eyes on Matt, man, because he's making those moves. He's now in the number 4 spot, sure. За 1 минут 50 секундээр Сайхог мапын тулаан эхэлнэ. To number 1, and as is standard, as many of you who've watched the semi-finals may know, Matt will always be lesser in survival time, but he will likely get more eliminations. Obviously, he's likely to get more elimination, but it has been a very interesting 2 games. The day number 2, where we're done with the Erangel of the team, with the team Stronger Esports securing the chicken dinner in the first game. Then we have Team Classic securing the chicken dinner in the game number 2, who is gonna be coming up with Sandhawk really quickly, and it's gonna be very interesting. Then we have Erangel as a day number 3 болон 7 байранд яваа баг гадаад баг. Then we have Erangel for the
the game number 4, then we have Miramar for the game like number 5, then we have Senhawk for the game number 6 as well. So this has been a very interesting day, obviously, with the teams that weren't able to perform very greatly into the semi-finals. They like they are like turning things up definitely. And Дайл нь энийг хийвгүй нөхөр байсан шүү. Сайн тоглож байна л гэсэн маань харин тийм байгаа зөв нь л үзүүлэлт damage за тэгээд elimination-ийн тоо онтер бол айгүй өндөр гараад байгаа Дайл-ны хувьд. Because Senhawk is a map of unpredictability, is a map of something that has been, I feel like, a map that can be anyone's map. So teams that have been not looking to perform. Эваныг буулгахад амархандаа манайханч буулгаж чадандаа чадхахаа бас. Гэхдээ тий цаадал чинь бас туршлагаараа бас яваад байна шүү дээ Evan NB спортынхан. Page number 2 with the one performance, Senhawk can come up to the page number 1. Even Astra Esports did that exactly for the before the like did exactly that yesterday as well. So this is going to be very interesting on the map of Senhawk. Who exactly is going to win? What circles, like which shift circle is going to take, and exactly how it's going to be. But after that, we'll be done with the first rotation of the day. We're coming back to the Ringil on the match number 4. Then we're coming back to the map Miramar on the map number 5. Then we'll be coming to the map number 6 of Senhawk again. So we left with 2 Senhawk, 1 Ringil, 1 Miramar. Obviously, I'm hoping for a bit of early clash on the map of Senhawk. Unfortunately, for yesterday, we didn't see exactly a lot of that, especially when we had like 13 to 14 minutes of passive Senhawk. Things turned really messy and really wild like after for the late part of the game. But for the first 14 minutes, I feel like it was very difficult. Well, it was very passive. Зэхэд сайхан мапын нислэг хийсэн Camp Charlie-гаас Camp Alpha чиглэлтэй нислэг үлдэгдсэн. Cam яасан гинэ? Cam өгөөгүй наа. Exactly, but for now we have a very Зэнгэт Pleasant Center Paradise Resort Center-тэй татсан. NB Sport-ын зоны центрлэг Paradise Resort руугаа буух бол Team Econox Bootcamp-тер бууж байгаа. За Site Sport-ын Camp Alpha чиглэлд буужлуудын хин Astra хатын дээр буусан. За Dogs-тер би Bad Intention буусан бол Camp Charlie орчин McFan, Silly Sport-ын Сахмед дээр Gremlin Storm-тай хамтдаа тэвэрлэж буусан. Sorry түрүү хараад хэлсэн дуучлаарай. Монгол багууд маань уурж байгааг сонсоод огшиж байна шүү. Go гэсэн баярлаа. Монгол баг хичнээн байгаа вэ гинэ. Монгол 9 баг тамирчид байгаа. За TRZ Degree Bootcamp дээр буусан Team Econox-ын зүг гал нэгэд буцаад өөрөө high ground руу налсан. Is looking to get back into the cover safety or might just go for that knock again with a different Team Econox за bootcamp дээр дангаар эзэн сууж байгаа Paradise Resort руу right now, and then probably like they will get their hands on a very great loot as a camp like map of the city of bootcamp of Beat бараг л ганц хүний баг шиг харагдаад байгаа Dial гэдэг тоглогч авчаад ер нь бол ганц хүн л байна л да зүтгэдэг ганц хүн байгаа нь Dial байна. YouTube дээр яагаад ингэж гүзэд байгаа юм бала каст минь яг нэ YouTube дээр манай монголчууд ер нь бол YouTube гэдэг платформыг ер нь одоо л бас яг хэрэглэж сураад үзэж сураад ингэж байгаа. Ер нь бол хамгийн чанартай лайв стрим ч юм уу ерөөхдөө бичлэг хамгийн өндөр нэгтэршилтэй явдаг платформ бол уг нь бол YouTube. Тэгээд тэр ч утгаараа YouTube дээр би давхар кастер мөн зүгсэн channel дээр лайв стримээ дамжуулдаг. Яг үзэгчд бол цөөхөн ч гэсэн үздэг хүмүүс бол үзэж байгаа. Facebook page-нээс явж байгаа livestream хэдийгээр 1080 HD-гээр та бүхэн хүрдэг ч гэсэн тэрнээс илүү гоё нэгтэршилтайгаар YouTube дээр явд юм шүү. Тэгээд YouTube дээр үзмээр явах юм бол Cast мөн зүгсэн channel-тэй subscribe дарж үзээрэй гэж хүсэх байна. За Team Apex-ийн хаа дээр буусан 1952 бол Paradise Resort-ийн баруун эрэг дагуудаа лүүдийг хийж байгаа. За эндээс Astra болон Site Sport-ийн байлдаад баг гүүрээрээ гарч ирэх болов гэсэн таамаг бол миний хувьд бол A1 NB Sport-ийн Pioneer дээр буусан байна. Ruins орчимд B Sport-ийн TRZ-тэй маш ойрхон буусан. Team Classic Quora дээр лүүдийг хийгээд явж байгаа л Stronger-ийн Campong Impala орчимд буусан юм байна. Ер нь бол тэгээд одоо B Sport болон TRZ хоёр багийн хувьд л тулах магадлал хамгийн өндөртэй гэж харагдаж байгаа. За тэгээд
зоон бол нэлийн хаашаа буюу Татмаг Paradise Resort руу татсан учраас яг энэ урд бүсээр буусан баг тамирчтай үед бол хол rotation хийн rotation хийх явцдаа бас хоорондоо тарах магадлал өндөрсөн. Хавар бараг 7 Монгол үзүүлэлтээ л гинэ. Ер нь аль тийх магадлал өндөртэй шүү дээ. Эндээс одоо жишээ нь эхний 5-аар 5 Монгол баг гараад ирэх юм бол хаврын PMP-л дээрс тоглоод эхлэн шүү дээ. За сайтмын дисер Жироноор за хатины гүүрэн дээр десерт бол ирсэн. Астрагийнхэн гэтээ хатинаас эргийн даваад усаараа цаашаа гараад байна. Классикийн Helpless Victor Game-ийн талбарт дээр эхний нокаутыг хүсэн классикийнхэн багта First Blood-ыг авчиж байна. Canoxy Victor Game-ийн damage дээр дахиад нокаут. Гэхдээ классикийнхэн Vanzi Helpless хоёрыг ноклуулсан байгаа. Хүмүүсээ байрчин Victor Game-гээс хоёр тоглож чиглэлнээ хийж авсан Team Classic. Би энэ хүрлээ болтоотор нь байна. Оо тийм үү манайха яаж ийна гэнэ баасан дорч бааска. Манайхан сайн тоглолтыг үзүүлээд явж байгаа. Манайхан алж ин зүгээр л үнсээ тавьж ийна л гэж мэдээж тэгж байгаа. Victor Game Aircast-ыг эндээс Eric тусгаж багийн 3 дахь хөлнөш бойтыг багтаа авчирч байна. Inksner Victor Game-с ган ганцаараа соолоо үлдсэн. Team Classic Victor Game-ийн баг ихний байр буюу 16 дэрэлнээ шийдэх боломжтой болчлаад багийн 3 тоглогч нөхөө эрлиг энэ дээр дуусгаад авсан. Цэрэн дайран балт сайн өгсөн байна. Сайн оройн дөргий. YouTube.com уншиж байгаа юм уншин штэ. YouTube болон Facebook-ийн комент надад зэрэг харагддаг учраас хоёулангийнхын комментиг уншдаг байгаа шүү. За тийм Apex-с нэг талаач дууссан. Site-маас нэг талаач нь унаад өглөө. За Site-ийн тэнцвэ 1952-т ойрхон байлан. За мөн Астрагийнхэн эргэн дагууд хатинаас шууд голоор зоргоо орчиж байгаа юм шиг харагдсан. За Ган руу шууд Класки Эрик багтаа шахаж Гантай төвлөлт юм байна. Ган гараад ирсэндээ за ганц байшингийн кавертаа Ган нэмээд өөр дөр спрайцсан. Team Classic бүтэн сквадаар шахачаар эндээс бол 4-с нэг двэл хэцүү шттэ. Хүний алга хүнээ байрна гэдэг тоглолтыг эндээс Classic-ийн Victor Game-ийн Ган дээр хийгээд шийдсэн. Ган улаан зэрэг шахаад явна. Зангад Victor Game-ийн хамгийн ихэнд буюу 16 дугаар байран дээр л нэт болж байна. Эсрэгээр Team Classic-ийн дөрвөлнээ шин point хийгээд авсан. Bad Intention McFenny тамирчдын үүдээс C4M хүрээд ирлээ дээ. Барселон Ванчерт амжилт гэсэн маань баярлалаа. Өөрчнч гэсэн амжилт хүсье. Топууд минь YouTube дээр жаахан идэвхжүүлээ л гэсэн байна. Ялангуяа YouTube-ыг шууд телевиз байгаа гэртээ телевиз дээр шууд YouTube-ийн холбоод үзэхээр үнэхээр кайфтай үздэг шүү. Та нар бас YouTube платформ дээр дэлхийн авгын тэмцээнийг 1 сарын 6-наас 8-ны хооронд YouTube платформоос телевиз дээр гоё үзээрэй. Амар тасархай том телевизээр үзнэ гэдэг бол. Bad Intention McFenny эсрэг байлгаж хийсэн Cravens болон Dylan нар ирсэн байгаа. Хажуудлаас McFenny, Pelzan, Elisha зардлаас нь багт хоёр тамирчин шууд мөргөд орсон Pasta Mom хоёр ороод ирлээ. Bad Intentionтэй McFenny-ийн үүсгэн хоёр гадаад баг хоорондоо таарсан. YouTube дээр үзвэл сайнсан даа гэж мөнзөгөө дэмжиж. Тэгэд YouTube-ийн subscribe-ыг бас маш олон болох хэрэгтэй байгаа. Ер нь бол 1000 subscribe-тай болчих юм бол маш гоё одоо үйл ажиллагаанд юмнууд хийх боломж бүрдэж байгаа. Одоо гаргалыг 500 subscribe төгсөж байгаа гэж бодож байна. За хоёр багч үүсгэндээ эндээс бол McFenny-г бол Bad Intention-ийн дуусгаад гараад ирчих байхаа гэж бодож байна. McFenny мама дээр битийн Dylan-д орцсон. За одоо ингээд битийн Dylan давгаа авчиж байгаа учраас мама руу шахачнаа. Elisha хүнээ хамгаалж байгаа. Дахиад Dylan-аас Elisha-гийн зүйд дээд явна. McFenny мамаг цаана мэхэд унгаж байна. За ингэснээр McFenny-хэн мамагаа алдсан. 3 эсрэг 4 дуэлийг битийн эсрэг McFenny хийх ёстой. YouTube руу шилжсэн шүүгнээ их баярлалаа. За энэ Bad Intention Dylan гэдэг тоглогч багийн яа харахгүй ганц attacker тоглогч юм аа. Үнэндээ бас багаж ирдэг ганц тоглогч бол Dylan юм байна даа л гэж харж байна.
they are just holding those positions. Би Dexter A1NB 9 дээр ногтааны гэсэн A1NB спортыг илхилнэ тэгээд авчих юм бол өрсөлдөгчгүй штэ. McFan Pasta BT C4MS Sprout Johnson Dexter-ыг зүүлээд A1NB Sinister унгаж байна. Scope A1NB 9-ыг дуусгаад авсан. BT Dylan McFan Illusion ногтаасан. За Pelzang руу тэгээд бүтэц squad-аар шахаж ш. Тэгээд л дуусна. Dylan шууд шахаад ирсэн. SRK shotgun татаж Pelzang-ыг улаад гаргацсан. За ингээд bad intention дөрвөлнэ шин point-тай болж байна. McFan-ийн 15 дугаар байран дээр тоглолтноос гарсан. За энэ хооронд B Sport болон A1NB Sport-ын тамирчдын тулаан үргэлж Sinister 9-ыг дуусаад авсан. Hitman Sketch-нар B Sport-ээс 4-2 дүүлэг хийх ёстой болж байна. A1NB Sport League game дээр унах нь бол манайхан ашигтай. Топ 5 багтаа гадаад баг бол Монгол хэдэн ямар баг нь орсон одоо хамаагүй штэ. YouTube nice байгаа зү бро. Би энэ face-ийг анчихсан гинэ. B Sport багийн тоглож Dexter-ыг алчлаа. За B-гийн тоглож Dexter болоолаас үнэхээр бас энэ Dexter энэ багт болоос том үүрэг ролыг гүйцэтгэдэг тамирчин байгаа. Маш гоё буудалтай тамирчин. Dexter-ыг болоод бас эртнээс би мэдхийн үед бол Dexter-ыг үнэлдэг. За, Scooby-Doo high ground руу явахдаа багийн хурдлын дугааглалаад өөрөө баг суурчгаа шахаад орж ирсэн. За доотлоос нь TRC-гаас SP орж ирсэн. Info аваад явцсан учраас одоо B Sport-ын Equinox болон TRC-ийн яг дундуур зүсэл гарч ирж байгаа маа. Гэхдээ B-гийн тоглогч тэнд дуусчлаа. 14-50 тоглож Playson Tatmog центртаа татсан. Хамгийн сүүлд бол Gremlin Storm-ийн энэ чи Painanаас гарч ирэх бол Seal Sport-ын тамирчин Bantai уртлаар завтад явж байгаа юм байна шүү дээ. Ямар сонир rotation явчихад ба Equinox-ын тамирчин B-гийн тоглогч дээр дахиад нокаутыг өгсөн. B-гээс үндсэндээ содо тоглож үлдэж байгаа юм болоо да. A1NB Sport-ын тамирчдын энэхүү rotation-ыг бидэд харуулах шаардлага байхгүй зөвхөн дайн болж байгаа тоглолтыг харуулчих хэрэгтэйсэн. За B Sport-аас Scoop ганцаараа содо үлдэж байна. За rotation дээрээс хоёр тоглолчоо суулгаж харамсалтайгаар алдлаа тэд. Баасандж баска YouTube гоё байна л ч. Яа, Scoop-ийн артлаас A1NB юу? Дуусгаад авсан. За ингээд 14 дэх байранд B Sport-ын хэлнэт болж байна. Classic-ийн багаараа 4 elimination point-тай. A1NB Sport-ын тамирчдын артлаас бол Team Classic spray өгч байгаа. Seal Rock Sanjnar бүр зүүн захлаад усаар завтай rotation нэгэд явж байна. NB Feast боёг олж харсан Vanzi M4 3X spray өгч байна. NB Sport-ын бол яг Classic-ийн баруун талын high ground дээр гараад ирсэн. За тэр цаагаар BT-ийн Dylan бас rotation нэгэд орж ирж байгаа. 13 тимийн 48 талж 2 цаанаа шахаа явагдаж эхэлсэн. Баясгалан Ванчи эрт мундаг шүү гэсэн байна. YouTube руу ороод ирлээ гэнэ уугаа. Одоо бол миний комментэн дээр дандаа YouTube-ийн улаан таагтай комментнууд цовж байна. Болж байна хурдан нэмэгдэж байна шүү. Манай топ худал байгаа хта бүгд нь орой мэд guys гинэ бооги. Гоёгаас дээдэг үл Нямка гацсан уу гинэ гацаагүй явж байгаа шүү бро. NB Sport-ын 2 elimination point-тэй. NB Feast боёг олж харсан Hopeless Engineers Spray-хүүд бэлэн байна. За Feast боёуд бол харуулын цамаг дотор хэвтэж байгаа тоглож info-г авцсан. 13 тимээ 48 тоглож 2 цаанаа шахаа явагддаас 40 секундын хугацаа үлдсэн байна. Ямар Монгол баг байгаа вэ гэсэн байна. За Classic 902 Equinox-ийн байна. Victor Game-ийн байна. Astra байна. B Sport байна. За тэгээд
NB спортынхан байна, Seal-ийнхан байна. Victor Gaming байгаа. 9 Монгол баг тамирчид тоглолтод оролцож байгаа. За Site-ийн QB Desert нарын позишн эргийн дагуудаа гоё. Энэ зооны 40% нь усан дээр татсан зоон. Astra-гийнхан бол баруун эргийн дагуудаа ерөөхдөө нэлээд гяндгар байдлаа тоглолтод оролцож байгаа. Silly Spot Rotation үргэлжлээд явсаар. За Site-ийнхэн зоондоо гоёга. Гэхдээ яг тэр байгалийн дараа бууж байгаа позишны зүүн талын compound-ыг л эзэлсэн баг тамирчид маш гоё болох нь дээ. Ер нь бол тоглогчид зооныхаа баруун талаар нэлээдээ бас нэлээд олон баг цовж орж ирэх юм байна. Stronger-ийнхан бол яг гоё хоосон зайгаар явсараа яг л миний ярьжсэн тэр compound-ыг Stronger team-ийн эзлээд авсан байдаг юм. Нараас нь NB Akasa бас чеклээ төрөнд нь баг тамирчдаас төрүүлээд явсан. City Sport-ийн усаар rotation хийгээд явж л байна шүү. Амра хөөрхөн мөн зүг нэ би бас орсон шүү. Хизээ топ болох вэ гинэ баясгалан манчи ирдэнэ. Хоёг BTG байгаа шүү л гэж байна. Stronger senior NB Akasаг олж харсан. Akasаг усан дотор нь околж байгаа аюултай болчлоо. Stronger руу NB-гийн томорчин ганцаараа нааша чеклээд багтаа орж ирсэн. Энэ camp бол placement center болох бах. NB-ийг 1920-ийн CY ноктон усан Akasag наатал нь Stronger senior ноктоод өглөө. Akasag одоо revive их боломж авахгүй. Учир нь гэвэл NB-гийн бусад тамирчид нэлээд хоол зайд 1952-тай байлдаж байгаа. Угнавна байна гэнэ. Окей, магаш бөөнө. Нөгөөхөө хаахаа гэнэ. Боно. Тийм үү. Би топ болсон байна шүү. Бачуулан байна. Баяр хүргээ хаа. Чэм үхэрднэ. Сайн орой минь дэргий. За, Team Stronger бол гоё позишнээр орж ирсэн. Баруун талаас нь Site Sport-ийн орж ирэх ёстой. 1950 NB Sport-тай байлаж Мондогоос нок авцсан юм болоо та гэж харж байна. Тэгээд гоё дайнаргой спек нь харамсалтай нь үнэхээр миний санснаар гоё шилжиж өгөхгүй байгаа нь жоохон тиймэрхүү байна. Stronger Chicken Go Go гэсэн мэн Percy. Site-ийн Desert Info Stronger Senior авцсан байгаа юм байна эндээс. 3 цааны шахаа явагдаж дуусахад минут 30 секундын хугацаа үлдсэн байгаа. I feel like the rings haven't favored them. Also, I feel like they have been a bit unlucky. But SITM and NB both weren't teams that were too bothered by how the rings kind of came in, but they were able to go in and go. Team Stronger in position бол яг плейсийн гоё центр болсон. Be able to rotate into the ring even in bad situations. NMS Mondo болон Fist Boy-нор багасаа 2 тамирч өгөлтлөө. Akasa болон Seven-ээр гаалцсан. За Astra-гийнхан усаар сэлээд гарч ирж байгаа гинчэн сайт минь double info авчжээ. Голын ирэг дээрээс нь хүлээж авж байгаа л бөөнбөө нокостэй. Доми дээр ихний нокаутыг Seven double өгсөн. Сайт минь яг баруун эргээс их Astra Academy-ийн усаар сэлээд гарч ирж байгаа юм аа. Сайрыг мөн олж харсан Desert Spray явна. Зүүн талд Billy сэлээд ажил. Sitming QB Stronger 7 натлаас нокдаун авсан. Double хүн дээр revive хийж н. Site-ийн цаашаа Astra-тай байлдаж байгаа. Атлаас нь гэтээ Stronger-ийн бас damage өгöd н. Apex-ийн талаач аннаа 1950 entry гэдүүлсэн бол Plays on the Ceiling Vogue нокдаун авсан. Silly Sport-ийн усаараа зоон руу орж ижсэн. Тэгээд эхнээсээ зоонд нокроод эхлэхийн сони юм аа. Billy эргрүүгээ гараад ирчлээ баг. За Site-ийн QB уушаа ирүү шахсан. Wild дээр нокаутыг Site-ийн Desert өгч байна. Astra-гаас Domi тэнцээ дуусчих юм болоод хоёр толгож алдсан гэсэн үг болно шүү дээ. Domi нокаут асан Plays ондоо Billy Site-ийн double уртлаас нь угталсан спек нокдаун. Astra-гаас Side-ийн газраас хоол үлдсэн triple knockout-тай болсон. Маш эвгүй болчлаа шүү одоо тоглолт. Site-ийн инхүү дөрөвлөнөш point-ыг Astra дээрс хийх боломж бүрдсэн. Site Desert. Side ууланд болооч эргийн даваадаас гарч иж байгаа. Billy нокорсон. Billy Domi-ээр ален дээр ч revive хийх нөхцөлгүй. NB Fist by TRC very extra knockdown өгсөн. Astra Domi дуусаж байна. Site Sport-ийн kill болоод орох хэвээр. Billy дуусаж байна. Side ганцаараа соолуулсан Astra-гаас. YouTube дэмжиж байгаа та бүхэндээ баярлалаа гэнэ боги болт боги. Тамин гол YouTube дээрээ subscribe дараад үзвэл бас би маш их баярлах болно шүү. Site Sport-ийн хоёр хөлнөш поинттай за
эсрэг талын high ground-аас би PMNC Center Strong-ийн бүтээн squad-аар сайт team sport руу анхаарлаа хандуулсан байх. Цагдаар QB Sprout усруу унсан. NB coming out so strong after they won yesterday, but so far we haven't seen a lot from them for QB dessert назар усаараа шууд шахаад Stronger руу low ground-аас өгсөх юм билээ. Sil-Ira A1NB Hitman Octane болгож байна. City Sport-ийн A1NB спорттой таарсан. very strong teams like SITM and NB Esports try and make a comeback, but right now За BT Sport-ийн бүтэн багаараа явж байгаа. Бусд нь бол хүмүүсээ алдцсан. За TRC бас бүтэн squad-аар явж байгаа. entering the fray here with 4 eliminations. Subscribe дарсан шүүг нэмөөгээ баярлаа. Хоом хөхөө хаа 24 орой сайхан өнгөрүүлж байгаас тээ. Apex Unknown нэг NB Fizz баяр талаас нь угтаас баг ногтаан болгоцсон. Apex is fantastic. Rifa-нар үлдэж байгаа. Mondo гола таарсан штэ. Энэ би нэг юмд бас айгу анхаарал хандуулад идэв штэ. Энэ мэржлийн тамирчид ер нь ихэнх нь инфорыг за 3x-тэй инфор тэгээд сүвтэй айгуух буудах юм. Би бас сүвтэй боогоор юусаа буудаж чаддгүй. Sil-Ira дуусгаж байна. Гэхдээ Gremlin Storm Memo Apex дуусгаж Apex-ийн 13 дугаар байран дээр 2 elimination point-тэй явж байгаа дуунсан 12 тимийн 31 тамирчин тоонж үлдлээ. For them in this map number 3 for the J and Gremlin, he is going to be able to get a kill point. Beat Titan Sil-ийн BK гунгасан Beat Cravens Classic Vanzig унгаж Team Classic 12 дугаар байран дээр 5 elimination point-тэй явж байгаа дунлаа. 11 тимийн 25 тоглож үлдсэн байсан. За A1NB Sport 11 дугаар байран дээр 2 киллтэй унсан. 1900 тэрэн United Strong 7 дуусгаж байна. 10 тимийн 24 тоглож. За Strong-ийн багаар 3 elimination point-ийг за Astra Sire зооны гадна талаас гүгөөд орж иж байгаа. Astra Sire-ийн дэс нь Strong-ийн оруулах байхаа NB Sport 10 дугаар байран дээр 3 elimination point-тэй унаж 9 тимийн 19 тоглож үлдлээ. За энэ 9 тимээс бүтэн 2 full squad байгаа нь Beat болон TRZ гэсэн 2 full squad. Манай Stronger бол бүтэн squad-аар бас байгаа. Beat Titan Equinox-ын Case-ийг дуусгасан. Plays on the City-ийн double knockdown асан. 9-р байран дээр инхүү сайт ми спортын унсан. За 8 тимийн 17 тоглогчийн тулаан Stronger-ийн дахиад чек гэж double check нийцд болох магадлал бас өндөр байна. Учир нь гэвэл full squad-аар явж байгаа 3 багийн нэг нь Stronger. Performance for this team has to go to match RBI. YouTube дээр хонх дарцгаая гин Батөр шагдрах. All the semi-finals and now coming into the finals and also performing. This man is an absolute beast. Stronger фихад BT-ийн дайлан дээр за BT-ийн ганц fragger тоглож ийг ногтлчлаа. Тэр зооны захад I got knocked down really far away. дайлан дуусган тодорхойлсон. Is very low on HP and probably the bad intention. Stronger-ийн 5 дахь elimination point нь орж байна. Obviously, there's a wonderful spray coming from TRZ Radix за TRZ Degree 1950-ын Лукашиг дуусгаж Radix BT-ийн C4 дээр нокаутыг өгсөн. За TRZ өөртөө зооны цахаас орох шаардлагатай BT Sport-ийн мөн зооны цахад гэхдээ Equinox-ын KG TRZ Degree зооны гаднаас нокаут болгоцсон. for him as he gets knocked down by somebody. Degree дуусгаад өгсөн KG. And Kage at the same time is gonna get like make sure that he secures that. Team Equinox-ийн 7-р байран дээр 4 elimination point-тай унаж 6 тимийн 13 тамирч үлдлээ. Outside the like blue zone is Мөнзүү үчи минь алтан гарлаагийн үчи минь дүргийн үчиг сайхан өнгөрүүлж гинөө. one more elimination for himself as well. За TRZ бол багаараа 9 elimination point-тай маш олон киллийг TRZ-ийн хинуудад хийж чаджээ. Тэд багийн талаар дигригээ саяхан Equinox-ны тоглогч KG-д алдсан байдаг юм. 6 тимийн 13 тоглогчийн тулааныг би үргэлжлүүлэн хүлээн авч үзэн. За эсрэг багийн гадаадын 2 баг буюу TRZ BTS нэг тоглогчид eliminate болцсон учраас Stronger-ийн full squad-аараа тонж үлдэж байгаа. Plays on the Astra Sire дуусаж 4 тимийн 11 тоглож үлдэж байна. Was pointing that out. The 2 will also lead the game. Дарж болох бүхнээ дарчихсан гинэ. And the interesting part here За битийнхэн бол 12 elimination point-тай. Гэтэ багийн frag-ыг зайлныгаа алдсан. Гуруулаа үлдэж байгаа. TRZ 9 киллтэй. За одоо бит болон TRZ хоорондоо байлдчих хэрэгтэй л байна миний бодлоор. Тэгэх юм бол Stronger-д бол чек гэдэг нөхцөл байдал гоё. Зам нь бол шулуухан болчих штэ. Камера өгөөч хааны гинэ. Камера өгөөгүй өнөөдөр бэлтгэл байхгүй. No makeup. overall points are, but in the meantime, a good spray coming out from Mongo. C4M-ийг дуусгалаад ноклох боломжтойс нь дусал цустай үлдээсэндээ C4M-ийг тэр харж байна. Knocks here. За Stronger-ийн бол Compound-аас нааш урагдаж бэлрүүгөө орж ирсэн. Stronger Rolla TRZ very extra knockdown-ыг өгсөн. Stronger яа фирхад спray аваад ногтлоо. За Stronger орж иж байгаа газар бол уг нь бол high ground юм шиг мөртлөө бас алдгаа юм уу да гэж харж байна. Beat-ийнхэн бол TRZ Mambag дуусгаж өгсөн. За Beat болон TRZ хоорондоо байлах хэрэгтэй. Beat 13 elimination point-тэй. Rolla гоё position дээр орж ирсэн.
Чулууны каверт талаад ороод ирүүдээ. Даваас орны доо сайн уу? Юу байна? Нам 50-д орой сайхан өнгөрүүлчихнэ үү? TRC 4-р банд 9 elimination point-тай явж байгаа. Дунсан байдаг юм 3 тимийн 8 тоглож Grand Storm-ийн содо тоглогчийг тооцох юм бол дуусаа. За ингээд 2 тимийн 7 тоглож буй 4-3 дуэлийг BTS-ийг Stronger тимийнхэн хийж Stronger-ын double check нийцэд болох нь бараг тодорхой болчихдаа гэж Cravens тэр дахиад нокаутчих юм бол дуусаа. 2 нокауттайгаа beat Cravens Kitty дараа тоглогч тэр revive-ийг нөхцөд бүрэлдэхгүй. Зооны гадна талаас Мэхэд дээр спрей смокийг задлаад revive хийгэн гэж үзэж байгаа. 30 секундаараа энэхүү зооны шахаа явагт чинь roll-а дуусгасан байдیں۔ За ингээд Stronger-ын double check-ийг хийчлээ. Вау! Баяр үргээ Stronger team. За энэ одоо ямар хүмүүсийн бүч вэ? Чөтгөрөл Непал уу? Хувц хунарын таньжин гэдэг тэгэхгүй. За 1801 damage-ийг 23 total point-ыг авч 8 elimination point-ээр Team Stronger өнөөдрийн double check-ийг хийж байна. Маш гоё шүү. Монголчууд нэрээ бүр цусыг нь гаргаж ин дөө. Хүш энэ ямар танил царайтай хүн бэ? Манайх энэ Монгол хамардаг таньж байгаа юм гэдэг. Hello Star гэсэн байна Percy. Маш гоё яна бүр огшоос нь тоглолт Team Stronger хийчлээ. За яг тэр нөгөө зооны шахаа дээш таталт явагдахад би хэлжсэн. Яг тэр голын compound гэж хэлэх юм бол гоё олон да гэж бас яг Stronger бол яг миний санааг мэдсэн юм шиг тийш яг центрийн голд очиж позишныг эзэлсэн байсан. Маш гоё ашигтай байрлалаас тоглолтод бүтэн сквадаараа явж байгаад чиг идэж чадлаа. Вау баяр хүргэе. Team Stronger Obviously, we will have the team standing as well, like team stats right in first of us in a few moments right now, and we'll see exactly Team Stronger Esport perform in this game and how individually they contribute. За Stronger team-ийн тамирчдын elimination болон damage-ийг бидэнд харуулж байна. Хамгийн өндөр damage-ийг нь Rolla 500-ээр damage үзүүлсэн бол хамгийн олон elimination-ыг Stronger Senior 3 elimination хийсэн байна. За тэд багаараа 8 elimination point-тэй чиг хийсэн. By one of those players, it was equally distributed among their team, and it was a wonderful collective performance by the side of Team Stronger Esport. Their way, their rotation. I feel like Team Stronger Esport have been very lucky with the Хамраа makeup байхгүй байсан ч мөн зөв үнэн cute гинэ. Их баяр баярхуу Непал find themselves a draw spot within the second. үндэстэй бүжиг гинэ. Харин тийм юм болоод гэж бодлоо шүү дээ. Яг нэг юм санаа боданы юм далбар малгай тавьчихсан нэг юу бүтээч юм шиг юу ч юм шиг. За bad intention бол Stronger team-ийн харьцуулсан үзүүлэлт бидэд таагдаж байна. Bad intention 13 elimination-тэй за damage ч гэсэн харьцангуй өндөр буюу 2082 damage үзүүлсэн боловч elimination assist-ийн таагаар Stronger-ийн илүү юм байна. Мод нь орж болдоггүй яач уу яг дээрэн шиг болчих гэнэ гэдэг манай мод дээр үнэн зовцсон. Хүү юм аа. Зүгээр ажгаал мод нь алга болчихсон. Тэгээл хүмүүсийн комментэнд reply хийж болохоо гал орж болохоо гал яач вда бас бан авчуу. За bad intention тоглож дайлан болон Stronger Senior нарын харьцуулсан үзүүл харагдаж байна. Гэтэ нэрээ сонноос би одоо ингээл YouTube биш Facebook ингээл явуулж яхад нөгөө Непал village гэдэг нөө Непал тосгоны амьдралын хоол хийж байгаа мэж ингээл нэвтрүүлэг энэ төр гараад цуврал нэвтрүүлүүд ингээл бас гараад байгаа байхгүй. Би тэр ингээл үзэл ингээл ажиллаад тахад бас л бас хэцүү амьдралтай хүмүүс байд юм билээ шүү дээ. Тэгээд би бодчихсон байхгүй манай Монгол бас бид нар бас азтай хүмүүс юм да одоо яг Непалчууд шиг ингэж амьдарч ивэл одоо нэрээ юу хөтэл гэж бодчихсон. 256 баг тоглолтод яаж оролцох вэ? Дахиад хизээ болох вэ? Яаж бүртгүүлэх вэ? Мэдээлэл өгөөч гинэ. Энд чинь гэхдээ яг нэг өөрсдийн мөн шатны тэмцээнүүдтэй л ах тий одоо тэр клуб оффонд ороод ирэх аваад оноо цогцолол гэх юм уу. Ингээл багасаа л эхлээл ингээд яваад идэг байх гэж би бодож байна. Моноос хаачаа дэрэг нэ одоо болчихлоо ёо гинэ. За тийм бэлгээ. За одоо тэгээд модынхаа ажлыг гэлцүүлээд өгөрөм. За хамгийн олон elimination-ыг beat dial нь 5 elimination-тэй бол хамгийн өндөр damage-ийг beat-ийн C4 902 damage, хамгийн олон assist-ийг class gear-ийг 3 assist өгсөн бол хамгийн өндөр эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг Gremlin Star-ийн steel shot 1371 гэсэн үзүүлэлтээр хамгийн олон knockout-ыг beat-ийн C4M 4 knockout өгсөн байна.
Саяных бутан улсын бүүж шүү бэбиг наа тийм үү? Оо. Stronger яаж гэнэ Stronger 2 дахь double check-ийг идчихлээ сая дөнгөж. Одоо бид бүхэн тоглолтын 4 дахь map болох Irangel map-ын тоглолтыг хүлээн авч үзнэ. Тэгээд тэр амьдралыг тасганы амьдралыг хараад ингэж байж ах тас яа гэж бодсон шүү дээ. Бүгдөө хөл нүцгэн. Тэгээл нэг толгоон дээр мангар том алчуур эмхтэй хүмүүс нь ороочихын. Тэгэл айгүй олон хүүхдүүдтэй маа бас хүүхдүүд гаргадаг болтой. Тэгэл хоол хийж байгаа байхгүй. Тэгээд хоолоод ингээл харж яхад ихэвчлэн хулуу иддэг юм байна лээ. Тэгэл холооны цотон янз бүр юм хийгээд л тэгээд нөгөө тосгоных болохоор төв газар шиг тоог мог байдгүй юм шиг байна. Гэртээ нэг юм 3 чулуун дээр нэг тулах шиг 3 тийм төмрөө 3 хөлтэй тийм эзэн тэн дээр л тэгэл байн хоол гал дээр хийжтэй юм билээ. Дахиад махаг шууд баг амьдаар нь барьж байгаа тэр нөгөө ил гал дээр гадна талын нөгөө манайхан толгой шир хуугалтай шиг хууглан гутаа хусаад эвдээд дахиад нэмахтай бол тэгээд. Тэгээ бас хатаас мах гэсэн л тайлбар тавьсан байгаа юм л да. Тэр тайлбар дээр борц иддэм юм лээ. Үхрийн борц. Тэгээ тэр борцож нүдэж мүдэж идэхгүй шууд нэг юм дугуй хутнууд хэрхэлхийн нэг сэлэм шиг тэрнгээр тэрийг хөлтэй авчулж байгаа л нөгөө борцнуудаа хуваагаал амар сонирхолтой тэрийг би бүр хідэн ч бичлэг өчтөр үтсэн гэж бодож байна. Бачулваны хаяа орой мөндөргийн убаагч bad intention Dylan has been playing throughout the day, throughout the semi-finals and the finals. This man is an absolute beast. Might just deserve something better than. Орой болоод ингээл яг каст тэгээ сунгууд хамарнаас шиг нус гоожвол найталгал хэлэх юм ч тийм амар сони юм. Quite astonishing at the same time that how someone solely can perform so perfectly. At the same time when you talk about Team Stronger Esports and especially we talk about A1. Магадгүй энэ манай Монгол 9 баг таньж таас хин нэгэн айл нэг баг нь дараа чинь дэлхийн аврагт явах чинь билүү дэлхийн авраг болох чинь билүү хэн мэдлээ дээ те. Үхрийн борц биш ээ ишгний мах иддэм маа гинэ. Үгүй ээ үхрийн морц гэсэн. Үхрийн хатаас мах гэ тайлбар дээр болохоор хоолоодын тайлбар байгаа ш та англиар тэн дээр итгэцэн байгаа юм чинь. Dried meat гэсэн байсан ишгнийх юм уу нэрээ. Хатаас 8 аж гоё штэ гинэ. Би бол 8 аж мэмэлж бол идэнэ гэж бодохгүй. Би солонгос би бас нэг сар гараа амьдарч үзсэн. Тэгэл 70 хоол мол ингээл байдаг. Яагаад ч бүр идэж чадахгүй юм л. Эд 70 хоолоо солонгосчууд нь өөртөө гоё хоол одоо үнэтэй орд юм уу? Яа тэмдэг. Гойтой орд юм уу? 70 хоолын газрууд нь пиг 4 үнэтэй орой өдөшгүй зүгээр. Эд юм бэлээ. Яаж тэр 8 аж байлж идтээ. Нэр топ болчих юмсан дүү минь тэг нэ. Үгүй харин айгуу сайн юм энэ фэйсбүүкийн бурханд ингээд зарим хүмүүст яагаад гэдэм тоосны ашигтай болж байна гинэ баяраад үүсвэрэн. Тоосных биш байхаа нэг ханиадны ихний шинж тэмдэг илэрч ингэж би бодоод байна шүү дээ. Энэ бүжиг бутан улсын бүжиг гэж. Готлготл манай Монгол готалтаас төстэй энэ бөрөөд готалтай. Амар л бүжиг хийгээд байна нараа. Надcom интрэ сайн цэвэрлэж өрөөгөө чийшүүлээрээ дүүгнэ. Гүй шиг би Непал явж байсан гинэ тийм үү? За. За ингээд оролцож байгаа баг тамирчдын нэрсийг манай модератор шууд ажилдаа ороод пин комментэн дээр харуулад тэгэлсэн. Хамгийн өндөр дэмэжийг Битийнхэн хийсэн 2082 дэмэжтэй. За Stronger бол 1801 дэмэж, TRZ-аас 1688 дэмэжийг үзүүлсэн байна. Бирийг хатаас нь 8-жаар даруулж уугч бас гоё штэ гинэ. Хөө за. Энэ кимбапныхын дотор талд нэг улаан ягаан гадрахтай нэг юм загсны мах шиг мах байдаг. Тэр одоо нөгөө хавчны мах юм шиг л шүү дээ. Тэр бол идчихмээр юм байлээ. Тэгээд тэр Непалчууд бас тэгсэн шууд нөгөө намгийн ногоон фрог мэлхийнүүдийг
шууд усан дугаагаал тогоонд шууд тос хийж авал хуурал идчих юм бэлээ. Йоо хүүхдэд нь зүгээр мөчөөр нь мэрэл мүлжээд идэж байгаа юм чи. Пүүх гэж бодож. Тэгээ бас тэр Непалчд идэж байгаа тэр юу юм бол нэг юм домп шиг төмөрс аванд ус ичээл дээрэс нь би одоо гурил гэж харсан юуг нь тэрэг гэсэн чи гурил биш юм цагаан ангил аягаар имиж байгаа л гал дээрээ буцалгаал хутгаал тэгэл тэр нэг юм баримтын шавар шиг нэг юм хөө гэтээ агшаасан будаа шиг юм шиг гэтээ нэлцгаа байгаа маа тэр чи тийм болоод тэрийг их мах ногоотойгоо холж иддэм билээ. Зэ энэ ойрол ранги бидэрт яаж харагдаад байгаа юм бэ? 9-ээс 16 хүртэл харуулаад дараа нь 1-ээс 8 хүртэл харуулаад байгаа юм. Би спорт 9-р байран дээр Gremlin Storm харуулаа өгсөн. Astra 12 дээр буусан. Victor 16 адагсан. Victor Gaming-ын чинь бүр явахгүй байх чинь яагаад вэ? Хайтын үйлдвэрт их хөрөнгө оруулсан даа гинэ. Юу 8-aalж рамен гоё хахаа гинэ. За NB Sports 15 байтан 1-р байраа Team Classic 94 поинттай 2 хадгалсан бол Bad Intention харж нөө 88 оноотой 3 руу гараад ирлээ. За Stronger-ийн 8-р байрлал 69 поинттай болж орж ирсэн. Тэд дабл чек нэг хийсэн байгаа өнөдөр. Site-ийн 71 оноотой 7 дээр Equinox 6-р байранд 71 поинттай явж байгаа. За Seal дэшээ гарах A1 NB Sport дөрвөлөө буусан. Хитлээгүй юу BT гэдэг юм. Би бас топ болмоор л гинэ баясгалан ванч эрдэнэ. Тэгээд одоо бүр намайг эртнээс үтсэн хүмүүс л да топ юм байж байхгүй. Тэгэхээр хамгийн идэвхтэй одоо айгүй их комент бичдэг, шеэрлдэг ийм манай топууд одоо топын хэмжээнд хүрсэн манай энэ зарим нэг хүмүүс тэрөөсө топ юм байж нь олдохгүй. Тэгсэн чинь намайг нэг өдөр үзээд маргааш нь топ болцсон орж ирсэн хүмүүс зөндөө байгаа шүү. Яна тамны хараачгүй шеэр муу байна гинэ цаа манай модератор шууд шеэр рүү анхаарлаа хандалсан. Тэнгис ха оройм дэргээрөө сайхан үргэлж гинөө. Отко лааж хідэн баг нь цаашаа явах вэ гинэ. Хідэн баг нь цаашаа явах гэж энд гранд финалийн тэмцээнд топ 5-д орсон 5 баг тамирчид хаврын PMNC-с эхлээд мэргэжлэлийг тоглох хэрэгтэй болно. Бачулван энд тоглож байгаа хүүгүүд маань дэлхийд гарах нь зүгээр л цаг хугацааны асуудал юм да. Олон ч тоглогч легон болж гадны багт гарч тоглох болно. Тим шоу ер нь бол PUBG Mobile-ын ирээдүй бол гэрэлтэй байгаа. Улам л одоо хөгжин, улам л одоо залуужин generation шинжлэгдэн. Би өчтөр л үзсэн шүү дээ. Тэгээд л топ гинэ. Солиороо. Амар юм болох шүү дээ одоо бүр. Энэ баруун талын монхор нөхөрстэй гоё цайт нөхөр байгаас энэ баруун тал. Энэ хоёр адилхан энэ хамарны ямар адилхан юм бэ энэ хоёрын? Мангар том хоёр хамартай. Тэгээ бас адилхан сахалтай. Нэг нь жоохон хар царайтай болохоос бас. За ингээд Ирангл map буюу тоглолтын 4 дахь map Ирангл map-ын онгоцны чиглэл Ясна Полинагаас Hospital George чиглэлтэй онгоцны эслэг үлдэх юм байна. Яна тэмнэ хараачгүй нөгөөдөө санаанд орчлоо гинэ. Баясгалан ванчерд би хизээ топ болох ба гинэ. Хизээ болох ч одоо би хийлж мэддэг байсан бол тэдээ эдэ болчихно гэж хэлж штэ. Согтуу царайтай юм бэ гинэ. Нэг аав хоёр ээжийн хүүхдүүд хаахаа гинэ сүл. Йоо ядаж ингэж комент хийж садаруулгаар чи энэ хооронд завсуулгааны хугацаа мангар хурдан өрнөж шít. Эсвэл энэ 4 дахь мап айгүй хурдан эхэлчихв бүр сунжирсангүй те. Зяга тоглолтын 4 дахь map шүү дээ. Irangl map шүү дээ. Манай одоо гэр орон мэд болцсон. Манай PUBG-чдийн одоо хамгийн тоглох дуртай хамгийн классик map Irangl. Манай мангасын амны нөхдүүд энэ хоёроос хөөхөн багаастай гэнэ. Йоо. Гэтэ тэр мангасын амнаас ч бүр мангар том бизнес юм болцсон хүмүүс ч байт юм бэл шүү дээ. За plays on its center George Paul болж татлаа шүү. Сонирхолтой нь маш олон баг тамирч зооны центр рүү орж бууж байна. Lipaco дээр Stronger team-ийн Ясна Полина сайт NB Sport Shelter Price нь за Seal Sport-ын rotation хийгээд уушаа сос руу явах юм биз дээ. Маш гол явах нэ. Яа нусаа татаад сууж байгаа юм байна л та. Gremlin Storm
Битийнхэнтэй Жоржийн Баян-Монгол хороол дээр тэрвэрлэж болсон энэ хоёр баг хоорондоо байлдах хэрэгтэй. Байлд. Асрахын мэдээж Жоржийн уртлын апарт болон кантин дотор буусан байгаа. TRC Жоржийн өнчн рүү яваад ах юм. Гат гэдэг хоёр тамирчин явж ин гэхдээ. Магна хай оройм дэрги Жамсын их баатра хай орой мэндэ орой сайхан өнгөрүүлж ирж гин үү. Батбуян че Батбуян YouTube руу ирсэн юм уу бро? За Монгол 9 баг тамирчдын оролцож байгаа мэргэжлийн лигт эрх олгох тэмцээн явагдаад гранд финалынх нь 2 дахь өдрийн тоглолт та бүхэнд хүрж байгаа. 256 баг шигшигдсэн шилдэг 11 баг дээр PMNC-с 5 баг өргөдөж орж ирж тоглолтод оролцоод энэхүү 16 баг тамирчдын ширүүн тулаан гранд финалийн тэмцээний 2 дахь өдрийн 4 дахь матч явагдаж байна. Магнаа. Одоо мангасын амных ингэж баг байхгүй юм байна лээ. Би 2 өдөр тэнд тавилга өгсөрсөн. Ер нь гостог хүн хагдаагүй гэнэ тийм үү? Астрад дахиад идүүлэхээс гинэ. Манайхан ч бас амныхаа бэлгээр идүүлцдэг шүү дээ, тэ. City Sport-ын Sasnog Military Base Rogers лүтий хийгээр орсон Econox-ыг нааварга явна. Баярлалаа гэнэ зүгээр дээ. Сил хэр явж байна бро? Сил чин 4 дээр явж байгаа лөө. Ер нь л гайгүй явж байгаа. Ер нь л Монгол баг тамирчид бүгдээрээ гоё явж байгаа да. YouTube нь гоё юм байна гэнэ уука. Угаас YouTube нь солиотой штэ. Тийм ээ бро гэсэн баярлалаа чи Батбаян. Гүй трипл хамаарна. Трипл чиг хармаарна гэж байгаа мó Тэнгис. Амны лгээс аштын билээ шүү дээ. За Gremlins-аар Memoro Beat-ийн Dylan болон Cravens D46 нарлуу шахаад ирчихэж байгаа юм байна. Beat-ийн Gremlins Arm-тай байлдан. За Gremlins Arm-ыг бол манайхан мэднэ шүү дээ. Ичнээ танил болсон баг тамирчид бас туршлагатай болцсон байх хэвээр. Dylan-аас нээд ирнэ D46 эсрэгээрээ counter нээд шиднэ. YouTube сав байдаг юм уу хин гэж байна гинэ. YouTube дээр мөнх жахлаа. YouTube дээр Caster Munzug яг энэ пэйжний нэр шиг Caster Munzug гэд бичээ тайнгууд яг энэ шар логотойгоо channel байгаа. Тэгээд YouTube дээр үзэх юм бол эхлээд subscribe дарчаад үзээрэй гэж гуйж шүү. Live stream яг YouTube дээр хуудас болон Facebook пэйж дээр давхар явагддаг. Астра удаан байна. Одоо Жорж уулаа нэг тоглож авсан байх хэвээр шүү дээ гэж. Gremlins Stitch Shot Dylan-ы Kemi spray явж зогсон. За замын эсрэтлэн camp дээр Memo байгаа. Хашны гадна талд D46 сууж байгаа. Яй Memo Cravens knockout-ыг өгсөн доо. За Memo-гийн нүдэн дээр ил гүйж явлаа л да. Beat-ийн double knockout-тай болчихж байгаа юм байна. Memo дээр spray өгсөн Dylan өөрөө унчих төглөө. Stitch Shot Venom Legends-аас гарсан юм уу? Харин энд тоглож байгаа шүү дээ. BTC4M ганцаар болсон triple knockout гэсэн BT Sport өөртөө хэзүүлэн Gremlins Army First Blood-ыг багтаа авчин Dylan-ыг дуусгаад өччихээ. За одоо beat руу шахаад орох юм бол дуусч штэ. C4M head дээр revive хийх боломжгүй. Ганцаараа Gremlins Army одоо даваа байдлаа ашиглаад наашаа шахаж орж ирэх нь тодорхой. Олоод ирлээ орой минь гэсэн мань жохлон баян жаглаа баярлаа. Subscribe дурсан гэдэгт найдаж байна. За bad intention их early game буюу 16 дээр унсан энэ бол бас баяртай мэдээ байна манайхны хувьд. Gremlins-оор эсрэгээр дөрвөлнэ нation point-ыг George Баян Монгол хороол дээрээс хийгээд авсан 15 тэмээ 60 тоглож үлдэж байна. Subscribe 1000 хүрэхэд амархан штэ. Бүгд хажуудах утас орлож байгаа нүднүүдийнхээ утсыг шүрээд сав дарахад болно штэ л гинэ. Gremlins Arm туршлагатай л гэж хэлгээ авах уу? Энэ мэтчлэн Gremlins Arm шиг л манай Монгол баг тамирчид мэргэжлэлийг тоглоод эхлэх юм бол бөөн туршлага хоримтлуулна шүү дээ. Тэгээд цаашаага явах зам нь гоё болно.
depending on the ring, there are different rotations that you can make. I feel like it's a very balanced and even map for any team. За энэс цаашаа өөр одоо спекийг хармаар байх юм. Victor Game-ийн Sitem Deserted knockdown үүсэн. За Victor болон Sitem-ийн байлдчлаа. Aircast Deserted дуусгаж байна. За энэ ч Sitem-ийн Desert-ыг алдсан. Ясна болоноос гарч ирж байхдаа Victor Game-д таарсан юм байна. Victor Game-ийн бол гүүрэн дээр отоогоо хийцэн байж тээ. Sitem-ийн тоглож Desert-ыг дуусгасан. Буцаад Sitem-ийн ашаага нааланда. Жираг машинаас нь суулж хоордлогыг Victor Game damage өгч байна. Warzone Atlas 864 гэсэн single tap-ыг өгөөд хоцорсон. Sitem Esports-ын гүүрээрээ гарах шаардлагагүй болоод буцаад 3 тоглогч нь аршаа наалцсан байгаа. Cube-ээс damage restrict Info Drux Болор эрдэнэ цогцолмаа мундаг юм аа гэсэн мань баярлаа. Манай топ байх юм болор эрдэнэ цогцолмаа. Шилжиж өгөхгүй хэцүү юм бэ тийг. Харин тийм ээ спек нэрөөсөө ойрхон хурдан шилжихгүй. Одоо ингээд нэг тоглолтын дээр спек шилжсэн байж байгаа. Тэр тоглолттой нь дуусчлаа. Нөгөө тоглогч харуулад л байна. Тэгэхэд цаана 2 3 одоо баг таймерчд байлдаад kill message гарч байгаа. Тэр дан руу шилжиж чадахгүй спек ин арт нь сууж ийн гэдэг чинь. Баярлаа болор эрдэнэ цогцолмаа. Йоо нойлонд савчирдаг гэж нусгоож унахны хамбарнаас. Ойлгохоор л ингэчийн сони юм аа. За Victor Gaming бол мун тун таараа тоглоод байна. Хуучин бол бас Victor Gaming бол ингэж тоглох баг тамирчид байгаагүй. Бас нэлээд ширүүн багтаа ордог байсан. Харин энэхүү тэмцээнд Victor Gaming ер нь л early game дээр унчаад байна шүү дээ. Юм болж өгөхгүй байгаа алтай л. За магадгүй баг тамирчдын roster шинжлэгдсэн юм болов яасан бол За удаж байгаа хүмүүс маань share дахиад нэг удаа идэвхжүүлчээрээ. За Sitem-ийн Victor Game-ийн damage эсрэг талаас нь за Stronger бол Stalbras бууж иж байгаа баг тамирчид Team Stronger Lipak бол үлээд аршаага зооны артлаар явж байгаад орж иж байгаа хаа. Team Stronger ясна Полина Stalbras high ground-аас хадаашаа буугаад rotation үргэлжлүүлсэн. Цаашаага shooter range чиглэлтэй явж байна Stronger. За Deadly Warehouse-та байшин дээр position-тай болчихжээ. Firhad 7-аар харагдаж байна. 1950 Лукаш Силийн Бекаг сугаллаа да яан ви араас нь Санчиг суулаад авчижээ. 1952-ын гүүрэн дээр отог хийжсэн байдаг гинөө. Сили Спортоос 2 таймерч нэглэнэ тэгээд авчиж байгаа юм байна. За Rogue тэнцээ үлдсэн. Бека ийшээ гараад явцсан байгаа. Энэ нарда Blue Zone дотор гүүрэн дээр отоо гэгээд Сили Спортыг бүр хүлээж идэг байна штэ зарим нэг хүмүүс. Яа Сили Спорт. Мөн ч хоол явж rotation хийж явж лүүд хийж орж ирж байгаа да Сили Спортын үед. Ийхүү 1952-т 2 тоглогч алдаж байна. Astro City Gremlins-ор Memo-дэр knockout өгсөн Wiley kill-ийг авч байна. Memo-г дуусгасан. Gremlins-ор механы тоглож алдаж Astro ихний elimination бойд багтаа авчирч байна. Sitem-ийн тоглож руу Victor Game-ийг шахаад хөөдөрсөн. За энэс ч байлтчи гэж байгаа юм байна. Double Giro эсрэг. За нэг тоглож нь арталтай. Gremlins still shot. Astro-гийн тоглож тэр knockout-ыг өгсөн. Smoke-лж байгаа Деркас луушаа шахна гэж байгаа юм шүү. Victor Game-ийн шахуулгыг хийх юм Sitem руу. За тэр цаагаар NBS Feast Boy яваад өнгөрсөн QB Sitem-ийн тоглогч артлаас нэрнэ. Гэтэ QB болоод 2 тоглогч байгаа шууд мөргөж чадахгүй. Дунд нь Victor Game-ийн тоглогчд байгаа. Зүүнтлийн ground дээр ирээд position-ыг эзэлсэн байгаа. QB энэ тэнж үзэж байна. Victor Game Gander гоё knockout-ыг Sitem QB болгосон. За ингээд хүний да тэнцүү болж байна. Victor Game-ийн Sitem Esports-ийн 3-3 дуэл хийх болно. Deadly High Ground руу NBC гараад явсан багиндаа суугаад даашаа налах бол Sitem Jira. За Sitem Victor Game-ийн NBS гэсэн тулаан л яг энэхүү Severnig-ийн зүүн талын camp тойрол боллоо доо. Victorious Gun Warzone 2 дуусан damage Irkas-нар үзсэн. Sitem Esports-тэй хүний дутуутай дайныг хийн. За NB Esports-ын бас энэ тоглолтод оролцсноо зүүн талаас.
Aircast. As soon as he make any kind of careless move, he might just get caught out. But now NBAS also coming into this fight. They're just trying to. Энэ олон Монгол баг тамирчдын тулааныг харанч гэдэг бас солиотой мэдрэмж шүү. In terms of third parting, and if they want to commit, they want to make sure that they all like get some good elimination without losing a single play. It's not going to be easy with the way the team thinks are looking for SITM, the way they are taking this fight. But for now, the circle is going to. За 2 цагийн бүлэсний шахаа явагдсан. 15 секундээр шахаа явагдаж дуусна 3 дахь цаанд татна. Ёстой. Victor хоёр тоглогч эндээс үдсээр гал гарах юм баг та. They are currently SITM is ahead in numbers, but you don't want to be wiping out. Манайх нэг сайхан Монгол нэр өгчөж болдгүй юм байх та гэнэ бадамж өнө мөнх жаргал. Санчир гэлөө. Санчир шиг үү? За Victor Game-ийн damage болон Иркастер бүлэсний гадна талаас тоглолтод оролцох хэрэгтэй. За энэ тоглолтод оролцохгүй маа гэхэд зоорго ротейшнийг шаардлагатай болоод байна. Хоёр багтаа үзэж байгаа. Иркаст damage авч байна. Obviously, shots coming in from SITM and NBAS has put them in a difficult spot. Damage probably gonna pull off that some kind of healing to get himself into a safer position. But VG, they are just extending their. За гол цэцэн шахаа явагдаад эхэлсэн шүү. За энэ зоонд шахуулаад жинхний цанааш явах хэвээр да Victor Gaming. Now they got surrounded by a lot of teams, they left and right. But for now, talking about SITM and NBAS, Сайт-ийн ч гэсэн rotation хийж хөдлөнө. but they're still 500 meters away from the circle or the edge of the white circle. But now they have to go into the circle. Сайт-ийн rotation хийгээд явсан артлаас нь damage суулгах орлогыг хийсэн амжаад тэр цаадлах ам руу орсон. За одоо энэ нөхцөлд бол Victor Gaming хоёр талаач өөрсдөө яваад өгнө. Гэхдээ хаагуур явах гэдэг чинь маш асуудалтай. Баруун захлаад явъя гэсэн чинь сайт-ийн хаарчин, зүүн захлыг хэрэг NB-ийн хаарчин. За damage-ийг NB sec rotation дээрээс суутаад бас Irkast-ыг NB Mondo бас суулгах орлого хийсэн. NB-ийн Mondo бүр яг энэ агталт нь гарсан байсан байж та ямар солиотой байралтай гараад ирсэн байсан бэ Mondo. Би NB-ийнхний чинь цааталтай байгаа гэж бодож исэн. Яа бас толгоос л ажиллаж идэм байна. За зүүн талаа 1952 дээр rotation давцлаа NB Sports Sec info авцсан штэ Лукаши хажуудалд нь багт ороод ирсэн. Айлын тал үхээсээ гинэ. Gravelin Steel Shot McFay-ний тоглогч нар нокаутыг өгсөн. За хоёр гадаад баг хоорондоо байлдчихлаа байвал хэрэгтэй. Ялангуяа A1 NB Sport-ийн эрлэг гейм дээр унжуулах хэвээр. Би Seoul Site-ийн QB ноклоод авсан. B Sport-ийн Dell High Ground руу гараад ирсэн байна. Victor Game Irkast Site-ийн double duel-ний Irkast-ыг дуусгаад авсан. Site-ийн Sport-ийн 3 дахь elimination point орж байна. Victor Gaming-ийн хүн 15 дугаар байран дээр нэг киллтэй тоглолтноос гарсан байдаг юм аа. Сайт минь болооч Cube дээр Jira revive хийчин. Би Dexter яг уртлаас нь харж байгаа. Ингээд 4 цагны шахаа явагдаж эхлэхэд 50 секундын хугацаатай. Сая ялахгүй гэдэг юм манайхан байхгүй дээ. Одоо нэг ганц 2 map үзчихэл таньдаг болчихно. За энэ STR буюу Stronger гэсэн баг тамирчид Монгол энэ STR гэсэн тагта. За энэ B гэсэн баг тамирчид бол Монгол B. За тэр доор харагдаж байгаа Site-м гэдэг энэ ногоон баг тамирчид бол бас Монгол Site-м гэд бичсэн байгааз. За энэ 3 Монгол байна. Тэг энэ хавьтай бол. За саяны 15 дахь байран дээр ундаг VG буюу Victor Game-ийн бас Монгол баг тамирчид байгаа. За сайд минь болооч QB дээр би Scooby knockout-ыг өгсөн. A1 1902 гой байлж байна да. Энэ хооронд TRC гэж баг бол гадаад, A1NB гэсэн баг бол гадаад, 1952 гэсэн баг гадаад. Яг энэ урталт хагдаад өнгөрсөн ногоон өнгөтэй OP гэсэн OPEX гэсэн баг гадаад. B Sport багаараа
явчин. За QB-га босгож ирч чадаагүй гэж үдээ сайтм Jiro зооны гадна талаас 4 цоноо шахаа явагдсан. Энд бол зоо бол цусыг ууж идэн. Би Ryuk-ыг ноколцсон байгаа. Double Ryuk-ыг дуусгаж багийн 4-т килл нь орчин. Сайтмаас Jiro болон Double гэж хоёр тоглож үлдэж байна. Сайтм ер нь баг тамирчтай үнэхэрийн өхүүлэх дургүй юм байна. Мундаг гинэ. NB гэдгийг нь хуучин VMGU, WMGU гэж байна. Монда WMG-ийн мөн мэт мөн Монда мөн штэ. Яа, Strong-ийн артлаас Classic-ийн Classic гэд CSC гэсэн таагтай баг тамирчид бол Монгол. Hopeless NB Akaza гонгож байна. Би спортын Stronger-тай байлдж байгаа. Biggest Dexter Scooby нар үлдсэн. Уртал нь full squad ирсэн. За 7 нокорцсон байгаа. 7 дээр Senior Revive-ийг Play-санда тоглож унаж байна. Equinox нь League Classic-ийн Van-ыг унгасан. За Equinox гэд энэ баг тамирчид бол Монгол байсан. За Tick-тэй 14 дөр унсан. Equinox гэж Монгол баг тамирчид байгаа. За би спортын Stronger руу шахаад ирсэн. Наадалт нь нох байгаа штэ. Scooby артлаас нь Dexter артлаас нь Dexter өөрөө улаачлаа. Stronger руу шахаж ирсэн. За урталт нь тоглож Firhat модон дээр байгаа. Firhat-тай дүүэлтэн би Scooby Firhat-ийг оглаад өгсөн би Scooby дахиад 7-тэй дүүэлтэн. Яа, Scooby өөрөөс Classic-ийн 3 гэлтэй 13 дөр унаж байна. 12 тимийн 30 тоглож. За Dexter артлаасаа гажиггүй Scooby-г оглаадсан 7 Firhat-тай revive хийж байгаа. Энэ хооронд Dexter шууд очиод дуусгачих гэхээр бас спэ аваад байгаа юм болоо да. За хүнээ барих гэж Smoke-ыг задлж байгаа юм болоо. За boosted үүргэн. Firhat-ыг 7 босгоод ирсэн. 2-2 дүүл цааш үргэлжлэх юм болоо гэсэн чинь Biggest Dexter цараа соолоо үлдчихэж байгаа юм байна шүү дээ. За тэр Astra гээд 2A гэсэн таагтай тэр цаана гэж байгаа баг тавьж бол бас Монгол. Biggest Dexter цараа соолоо үлдсэн. За Astra-гаас нааш спэж Dexter-ыг бол авлаалагч байгаа юм байна. За яг урталт нь Stronger-ийн Firhat болон 7 нар байгаа 2 сэний дүүлийг хийх шаардлагатай. Би Dexter зооны зах дээр Smoke Blind Spray болсон. За нээд Stronger-ийн Firhat-аас ирж байгаа нээд Big Dexter дуусгаж би спортын 12 дугаар байран дээр дуусгаж байна. 11 тимийн 28 талаж үлдсэн. Би багаараа 3 улинаш модтой явж исэн байна штэ гэж. За 11 тимийн 28. За энэ дунд одоо яг энэ баруун талд байгаа багнан дээр байгаа тамирчтай алгуулгачлаа. За яг энэ Gremlin Storm-ийн улаан таагтай энэ баг бол гадаад өөдөөс нь тэр George-ийн үнжин дээр байсан TRC гэсэн цэнхэр өнгөтэй баг бол гадаад. Firhat 7-ыг аврах орлого хийж байгаа Smoke-ыг залцсан 7 дээр амжаад revive хийчих байх Stronger-ийн. Site-ийн double усны төр соолоо 1950-ийн долларч entry соолоо байх хэвээр. 5 цааны шахаа явагдаж эхэлж байгаа юм байна. Stronger-с Firhat ганцаараа соолоо үлдсэн. За зооргоо чичрээл ус руугаа л орондоо энэ яг энэ Erangel Mafia яг энэ George-ийн гүүрэн дээр татдаг зоонд бол яг энэ усны дотор яг энэ гүүрний дорстой хичнээн олон хүн нэрээ ам хорогддог. За бас эндээс эргийн дагуутай байсан баг тамирчид ямар олон килл хийх боломжтой болдог гэлээ. Seal Rock, NBS, Monda гунагсан Stronger-ийн 3 киллтэй 11 дээр байран дээр дуусаж 10 тимийн 26 тамирч үлдэж байна. За Gremlin GSM гэсэн байгаа ихний баг гадаад, NBS гэсэн Монгол, 2A гэсэн Astra Монгол, Site Монгол, за тэр A1NB гэсэн гадаад, 1952 гэсэн гадаад, McFan гэсэн гадаад, OPEX гэсэн гадаад, TRC гадаад, за тэ бусд нь Монгол гэж ойлгох юм. Site-ийн double ус соолоо усан дотор за хажуу талд нь 1952-ийн соолоо байгаа. NB-гийн Fistboy-ыг эсрэг талаас нь A1NB sketch дуусгаж байна. Team Apex-ийн голын артлын ирэг дээрээс бас л гой байрлал дээрс байлж байна. За Astra-гийн биелээ A1NB 9 дээр нокаутыг минигээр өгсөн. Энэ одоо цөөхөн баг үлдсэн тойг дотор энэ цөөхөн баг байгаа тохиолдолд энэ expectation агаар руу шилжээ. Дээрээс option буюу дээрээс ингээд ядаж гоё харуулж моруулахгүй юм да. Бас л нэрээ. Санснаар болохгүй маань юу бол спек бол A1NB-ийн бүтэн сквадаар явж байгаа маань 3 киллтэй. A1NB спортыг ингэж болол тоглолтын төгсгөлд ингэж явуулмааргүй байсан да. Ер нь л early game дээр A1NB спортыг унах хэвээр Монгол баг тамирчдын бас одоо ширүүн өрсөлдөгчийн нэг шүү дээ.
Silrock NB Smond туссан Seki тусгаж инхүү 10 дугаар байран дээр NB Sport-ийн тусгаж 9 тимийн 23 тоглож үлдлээ. NB Sport багаараа 4 гэлтэй явж байгаад унсан. 9 тимийн 22 за Silas Ira Rock 2 үлдсэн байгаа. Apex-ийн дуусаж байна. 9 дугаар байран дээр Apex гэлтэй дуусаж 8 тимийн 21 тоглож үлдсэн. Өгөөдөө e-sport, Чингис e-sport, Хувлаа e-sport, Мандуха e-sport, Боржгон хүннүү гэд нэрнүүд байвал гой байхтай каст хийхэд чурамтай байхтай тэгнэ. За явна NB Sport-ын бүтэн сквадаар тараад гүүрний цаатлаас орж ирэн наадлаас нь тосоод авчих гэхээр TRC-ийн л яг 3 замын уулзар дээр бүтэн сквадаар байгаа штэ. TRC лэндээс Evan NB Sport-тэй байлтахтай. За баахан соода тоглогч нар усан дотор сэлэл биенийхээ инфог авцсан линд байгаад байгаа. Сайт минь Double, Gremlins-ын Ravdi болон D46 1950 Junate нар байна. Астрадоми Макфен Pelzang-ыг дуусгаж байна. Pelzang дээр нокаутыг өгсөн. Астрагийнхан маань бүтэн сквадаар бас явж байгаа. TRC бүтэн сквадаар явж байгаа. 3 full squad-ийн тоглолтод оролцож байна. Астра багаараа 6 элеминашн поинттай. Астрагийн тоглолтнуудад тун тажгүй явчлаа шүү. TRC Degree Макфений лүшиг дуусна. Макфенийх нь 8 дугаар байран дээр 1 киллтэй дуусаж 7 тимийн 18 татаж үлдсэн. Яа, Gremlins-аар бас та анзаарахгүй байж байгаа Riley Rob-дээс би аваад унчлаа. Хараагүйлдээ сая уснаас гарч ирнэ гэж зүүдлээчгүй явсан баг. TRC Malkat Астрагийн биелэд нокаут өгсөн. За Сидлийнхэн бол TRC-гийн онжгоноос нь зооны эсрэг талаас гоё TRC-гийн артлаас онжгоноос нь ухаж өгмөр байна. TRC Rex Астра Домидер нокаутыг өгсөн. Яа Астрагийн just TRC дуусгалаа штэ. Астра дуусаж байна. Астра 7 элеминашн поинттой 7 дугаар байран дээр дууссан. 6 дугаар байран дээр араас нь 1952 дуусаж байна. Тэд 2 киллтэй явж байлаа. 5 тимийн 12 тоглож үлдэж байна. Silas Ira Rogner тоглолтод оролцож байгаа. За TRC-гийн онжгоноос нь луух байрал дээр уган Silas Sport-ийн байгаа штэ. Evan NB Sport-ийн зооны гадна талаас оршуулгатай. Эсвэл Evan NB Sport руу байлтжул гоё юм шүү. 5 дээр сайт-ийн 5 элеминаш поинттай явж байгаад унаж байна. Сталарт баахгүй. За Rog болоодсан TRC нааша сил рүүгээ байлдчих юм аа. За Gremlins там TRC Evan NB 3 гадаад багтаа Силийн 2 тамирч үзэж байгаа. Гэхдээ хитрхи шунаа дисплей өгчөөс Силийн Ira дээр Evan NB-гээс нок ирсэн. Evan NB TRC-гийнх нь ухаад өгчих юм бол асуудалгүй. Gremlins тамын урдаж Smoke-наас нааша шахаал ороод ирлээ зооны гадна талаас. Голын иргээс гарч иж байгаа. TRC бол зоонд баавар байна. Gremlins-ыг дуусгаж өгсөн. За ингээд 3 тимийн 7 тамирчинд Gremlins-аар минутад 9 элеминашн поинттэй 4-4 Силийн ээлж унаад болохгүй нэ. Evan NB Sport-ийн тамирчин TRC одоо дуусгаж өгөх хэрэгтэй шүү дээ. Энэ хооронд Rog дээр revive явчин. TRC зоонда байгаа. Зооны даваатай TRC бүтэн squad. Evan NB Sport-ийн тамирчин соло үлдсэн байгаа. Hitman-ыг л дуусгаад өгөх хэрэгтэй. Hitman-ыг дуусгах юм бол хамаагүй. Манайхан бол угаасаа 2 та уны. Манай хоёр тамирчин хэдийгээр high ground-аас бууж ирэх гэсэн наашаа орж шууд мал дээр орж ирэх шаардлагатай болчиход үнэхээр хэцүү байдалтай байна. Тэгтэл бас яг хөө зооныхоо центрийг хадгалжлаа. Тэгтэл бас зориггүй л шүү дээ. Evan NB-ийн содо тамирчин руу шахчихгүй. Hitman-ийн наадлаас нь Ira дуусгаж өгсөн. Silas Sport-ийн 5 дахь килл орсон. За ингээд 4-2 дүүлийг TRC-гийн эсрэг Silas Sport-ийн тамирчид гихтээ зооргоо орно гэдэг үнэхээр хэцүү. Минут 15 секундээр энэ зооны шахаа явагдаж дуусна. Ira дээр дахиад дисплей орж ир ноколсон. Rog китиг дараад Ira-гоор revive хийх юм уу? Плюс-1 шахаад эхэлж бол хайрг болно. Degree дээр задгаа дээр гүйж тоглогч төр гисэн чинь унчлаа. За ингээд TRC бүтэн squad-ээр явж байгаа 4 дахь map Irangel map-тер чек идчихлээ. $1847 damage-ийг 10 elimination point-тэй үзүүлсэн TRC. Аса дахиад идэх байрлаа. Өөртөө буруугаас алдлаа. Сенатор эднийг хайхрахгүй байгаа юм байна да. Үнчин гайлерт авах юмыг алдлаа гинэ. Бачлаа байна. Манай хоёр адилхан.
Гэтэ энэ нөгөө цэгэр цамцтайгийн залуугийнх нь хөмсөг хүмүүсийг бол бас гоё юм а тий. Жирвис хөмсгтэй юм. Манай залуугийн хүмүүсийг бол амар байна шүү. Going into this map, they were looking really confident, and look at those like elimination as well. They have been able to secure 10 elimination for them. 10 elimination for themselves, with the 3 going to 90 degree, 3 going to the rear axe, and then 2 going to Mumba, and then 2 going to Modcat as well. 90 degree dealt the most amount of damage, but it's almost equally distributed among the team. It's not the individual performance that I'm looking at. It's like equal amount of knockout, equal amount Degree, Verix, Momba, Madcat гэсэн бүрэлдэхүүнтэй баг тамирч TRZ цаан чин Пакистанаас ордог баха TRZ чинь. Gremlin Storm болон TRZ багийн харьцуулсан үзүүлэлт харагдаж байна. 10 eliminations to 9,847. Миний хөмсгөл муу байдаг гинэ. 847 Яа. Гэтэ яа тийм хүмүүс нөгөө эрэгтэй эмэгтэй айлч тэр нэг юм царайлаг гоё залуучууд царайлаг гоё хүүхнүүд хөмсг сайтай байд юм бол энэ нүүрэн дээр тэгэхээр юм зүгээр ингээд биений өнгөтэй энэ одоо нүүрэн дээр чинь хар үстэй хүмүүсийг ахиухан байгаад байх юм бол царайлаг тал руу хаагдаад байд юм уу юу? Ер нь эрэгтэй хүн бол хөмсг сайтай байхаар аягүй гоё яддаг шүү. Эмэгтэй хүн гэсэн чинь одоо бол эмэгтэй хүмүүсийн хөмсг бол асуудал биш болчлаа л да. Зүгээр гоё шивүүлээ л явдаг болцсон. Summary here for match number 10 here. We have Rogue with the highest elimination, Rogue with the highest damage as well. Billy coming in with 3 assists here to take that spot. Энэ нэг савсгар 3 юм яах гээд байна хаахаа гинэ. Knockouts. Rogue seems to be appearing absolutely everywhere for Бишээ миний хөмсгнөөс муул байна штэ буруу ойлгуулчихлаа гинэ. Тийм үү. Чиний хөмсг чинь тэгвэл баг ингээд нийлчих юм шиг голдоо нийлээд ингээд нийлэхүүдээ байх юм шиг. Нөгөө нэг Италич үлөө Испанч үлээ нөгөө зураач эмгтэйг тухайн нэг кино байдаг. Фредерик Кахлагын тухайн нэг кино байдаг ш. Тэн дээр Фредерик Кахлаж өөрөө хөмсг нь ингээд хоёр ингээд гол баахгүй баг ингээд нийлцсэн юм амар урт хүмүүстэй нэг зураач хүүхэн байдаг ш. Тэрний тухайн нэг кино байдаг. I feel like obviously it's going to be Rogue at number 1 with 798 damage, 4 eliminations, and then we have GSM D46 at number 2 with 4 eliminations. Шивүүлсэн штэ. Behind him is like dealt a bit less damage, and D90 degree from TRZ with 3 eliminations, 642 damage. Then we have Astra Esports 2 Domi from Astra with 3 Намайг жоохон байхад манай ихч манай аав эндөө манай аав ихч өч тэгдэгс наваа жоохон байхад өглөө болгон бач миний өмсгөн дээр ингээд шүсээд өрхөөл хоёр хуруугаараа ингээд төшөөдргээл хуруугаараа ингээд чимхээл ингээд ус яах гадад ингэхэр ингээд хүмүүс нь гоё ургад юм аа хүмүүс их ургадаг гоё болт ингээд одоо би хүүхд мөхт дээр ингээд шүлсэж жаад хүмүүсийн нэхэр яа заваараад шүлсээрээ гэдэг байхгүй усалж явах хэрэгтэй юм шиг байгаа. Тэгэхээр энэ өснүүдийг гэдэг. Яа, Ферхатыг бол амар explosion day байж өгчээ. Пелзагийн саяар гой сугалсан байх эндээс. Сайт мен добо моб бол бас гоё штэ тоглож нар. Би чинь өглөө 5 цагт босдог. Тэгээд 2 цаг дасгал хийгээд 2 цаг нүрээ будаад гэдэг шиг. Тийм би чи айгүй хөөртэйгээ тэгдэг гэд нөгөө мис хийн эрдэнэ лээ. Игч нар шүлсээрээ сайн орог гэд байсандаг харин тэгдэг байсан те. Тэр нөгөө мис номын эрдэнчил оюун эрдэнчил яана цагаар имэдэг хөтлөл нээл гэл ярьдаг. Айгүй хэрэгтэй хүмүүс таалдах юм а тэр нь. Тэгээд би саяхан нэг тэнцээнд оролцоход чинь гадаад очсон байгаа шүү. Рүүмнийхаа хүүхнүүдтэй ингээд ярилцж байгаа. Тэгээд лайв хийж гинэ монголчуудаа зориулаад тий хажуулдаа нэг хүүхэнтэй англиар яриад байгаа байхгүй юу.
А тэр рүүмнийхээ хүүхэнтэй англиар хахад ямар ч тийм маяглсан, эрхэлсэн тийм юугүй зүгээр ингээ англиар ингээд гоё ярьчичаа. Тэгэл лайв стрим руу анхаарлаа хандуулаад монголчуудаа комментиг уншихаараа буцаал найл болчих юм ба бүр ёо бүр татаж унтлаа инээсэн би. Хөмсөг шивнэ гинэ. За одоо манай модератор бүр шивээс ч юм болчлаа. Hopefully they do bounce back stronger because I don't want teams kind of having a big gap. I feel like it has to be even across the board, but looking at the top overall standings here, NB still leading the chart with 120 total points. Номер ертөнчтэй лайв хийгээд битүү залуучууд үтэн штэ гинэ. За, City Sport-ын 3 дугаар байрлал дэвшиж 97 поинттай болж гарч ирсэн. TRC 6 руу гаад ирлээ. Gremlin Storm 8 руу гаад ирлээ шүү. Эн чи юу болоод байна? NB Team Classic Seal гингүүтээ Saitem гэ 4 Монгол баг ихний 8 дотор 4 нь хойшоогоо орчвоо. 5 нь хойшоогоо орчвоо тэгэхээр вау. Оо нэрэ өнөөдөр танаас сум орсон ч гэм үнзө зураг явуулах уу гинэ. Тэгээд чи чатаар явуулаач. Иш манай сумд манай эйжент лайхтуу нар мэрсэр би тэгээд манай хадам аавч хоёр би манай хэдэн өхөрнүүд би гэдэг шиг зэрлэг өгнө гинэ. Юу зэрлэг өгөх юм? Хүмсгнийхаа зэрлэгийг тушаах гэдэг юм уу? Тэгээд залуучууд лайв нь яагаад үздэг юм бол юу гэж бодож ин мөгийн нөгөө дуу хоолойнд нь тэгж татагдаж үздэг юм болов. Эван бот нэргээд өгөхөртэй байна Монгол багууд л гэж. За одоо бид бүхэн Miramar болон Сайхаг гэсэн хоёр мапын тулааны хүлээн авч үзнэ. Өнөөдрийн 4 map дээр Stronger Double Chicken-тэй классикийн нэг чиг хийдсэн. За TRZ 4 дахь map дээр чиг хийдсэн. Би ч бүр мангар урт сурмастай байсан шүү дээ гүн. Амар урт сурмастай хоосон. Би тэгээд одоо 6 настай ахтай байсан уу 7 настай ахтай байсан уу? Юунаас сурж мэдсэн мэдгүй жижигхэн хайж авч жагаад 2 сармаас хоёулын ингээд хайчлаад ихчтэй задуулж ижүүлээ. Хайжлахаар илүү урт ургана гэж бодсон юм болоод хүүхдээ тэрийг байгуу сайн сандаг байхгүй. Тэг миний муу сармаас чинь. Дуу бол янзтай гинэ. Цэн даяр Солонбаатар хаа оройм төргийн орой сайхан өнгөрүүлж чинь үү? Янаг цаашаа гинэ солиороо. Тийм дуг янаг гэдэм үү? Хоорны хоолой молооч арай өөр байдаг юм уу хөөе. Тэгдэг янгдаг гэж ярих юм бол янагтаа орох юм бол ёо би ч одоо эргэтэй юм байл л да. Тэгэл та нар наваа бро гэддэм шүү. Би одоо гэртээ каст хийдэж гисэн тийч хийдэг бол яг уу. За та бүхэндээ арай минь төргийн гэж хийвэл яах юм бэ? Цэцэд. Өнөөдөр PUBG Mobile-ийн Wildcard тэмцээний шилдэг 16 багт Монголоос 9 баг тамирчид оролцож байгаа. Галзуурч ихэдээ хүмүүс намайг за сайтмен тамирчин QB Астрагийн тамирчин дээр нок өгчлөө. Гэж ярих юм уу? Oh my gosh. Баяртай үрсэрэн систа орой мэдэргийн мөкс хүзэлт амар болно ш тэгээ за яшигта. Би хизээч хинэгний дуурайж өөрийнхөө дуу хоолой байтугай гадна төрхөө өөрчлөхгүй л дээ. Би бол тийм үзэл бодолтой хүн биш. Өөрийнхөө гэдэг бодолтой хүн шүү дээ би чаа. Өөрийнхөө гэд ямар зохиолонд байдаг лээ.
хөрөгчнөөс сүү уух гэж 10 питантай сүү асгаж хайчаад орон доогоор ороод цаг гарan нуугдаад грекнийгээ цаг гарan хайлгаж билээ 6 настайдаг нэ хөөрхий. Йой би нэг хөжилтэй юм шиг сая ингээд нөгөө шинжил болоод одоо ер нь л нэг юм илбэг болцсон үзэгдэл ахгүй энэ 10 жилийн хүүхдүүд цэцэрлэгийн хүүхдүүдтэй ингээд эцэг эхчүүд нь ижлэхэн бэлгэний утанд ингээд хүүхдүүдтэй бэлгийг бэлдэж өглөө дөө. Тэгээд тэр бэлгээ өвлийн өгөн аавда ангитай аваач тавиад өвлийн өгөн аваараа дамжуулж өгдөг штэ. Ер нь бол ихэнх сургууль цэцэрлэг тэгдэг баг. Тэгээд би 7 настай хүүхдийнхээ ангийн магаш шинжилтийгээд бэлгэнийхээ амиг 7 настай хүүхдтэйгээ хамт дэлгүүрээс аваад өглөө нь нуутанд нь хийж өгөөд нөгөө бэлгээ бариад сургууль дээр очиод тэгээ ангитай шинжилгээтэй тэмдэглээд тэгээд өвлийн өгөн аавынхаа тэнд бэлгэнүүдээ овоолаад эцэгчүүд тавьчихгүй нэрийг бичээд тэгээл хүүхдүүдэд нэрийг эхнээс нь дуудаал ингээл өгөөл тийсэн чинь манай 7 настай хүүхдээ амар инээгээл тэгэл гэртээ ирчээл өвлийн өгнөс бэлэг аваад стамастай гоё маа шинжил мэлгээд гэжсэн хамаатны хүүхдүүд ирээд тэгээд эднэр ингээд имтлэг өрөөнд ярьж байгаа байхгүй тэгсэн чинь манай 7 настай хүүхд гэж шүү дээ. Ой мөхөлгээ энэ нөгөө өвлийн үгэн аав чинь штэ тийм тэнэг бид нар өвлийн үгэн аавдаа эхлээд бэлгээ өгөөд тэгээ өвлийн үгэн аав тэр бэлгээ буцаагаад биднэрт өгөөд гэд ярьж идэе ёо бар саваад унтсан. Тэгэхээр эцэгчүүд бид нар томчууд ерөөсө тиймэрхүү жижигэн ч гэсэн тиймэрхүү юмд амар анхаарлаа хандуулах болдгүй юм байлээ шүү гэдэг би саяны кейс дээрээс мэдэж авсан. Хүүхдүүд бол амар тэнэг хэрэг шиг бүр хүүхдүүд бол бүр үнэн ямар тэнэг юм бэ гэж дотроо бодсон юм шиг тийм сэтгэл төрүүлэлт авд юм байна штэ. Бид нар болохоор за хүүхдүүд юм чи яваад ижлэгэн бэлгэний утанд тийгээл ингээл өвлийн үгөө авч байгаа. Тэгэхээр ижлэгийн бэлгэний уутаа хаагдуулахгүй байх хэвээр бэлэг цуглуулахаа хаагдуулахгүй мэддүүлэхгүй байх хэвээр өвлийн үгний хажуу тэр жил тавихоос ясгүй ёо бүр тэнэг юм болсон да. Айхтар болцсон энэ хүүхдүүд нэрээ. Сүүлдээ унтцсан байсан гинэ хээ хөөрхий. Өнөөдөр UB комедигийн дайлцсан 3-ыг инновашнээс үзлээ. Идрээ нөгөө баажи ялтанд ороод нөгөө хулгай ясан тогоо ярьсан чи миний нэг хэрэг санаанд ороод манайх аймагт байсан аймгийн төв дээр тэгээд түүснээс 110 шиг ирдэг тийм 10 чихэр айгүйх байдаг байлаа шүү дээ. Тэгэд гэрт мөнгө авахгүй тэгээд 100 төгрөгийн тасархаа ахаар нь 100 төгрөгийнхаа тасархааг ингээд хуйлж агаад тэгээд дүүтиг аамтаж түүзэн дээр очиод 10 шиг чихэр айгүй хуйлаад чигээр нөгөөд тэгээ чихрээ авангуудаа шууд хойлоос та сум шиг харвал гэрлэг 3 тоглоож хансгаадаж гүйж ирэл орж ирэл чихрээ эдэл. Дараа нь түүцний хчт баригдаад хүн хуудагцсан хэрэгт ороод халуулж илээ. Гэр нууцаар л авчтай юм шиг байна. YouTube дээр 14 хүн л байна гинэ. Зүгээрээ байта нэг ингэж хэрвэл чих будаа гинэ. Харин тийм үстэй. Баасанда Jessica Facebook-ийн YouTube руу ороод ирээ. Энд хамаагүй nice байна guys гинэ. Тийм завхны сонгон сумах штэ тийм. Яг таарч мөөги. Яг таарч ин. За тэгээд одоо 11 цаг 30 минут болж байгаа манай үзэгчдэд нэгээр цөөрсөөр би сүүлийн мэф хийгээд дуусгаад нэг 50 60 хүнтэй л үлдээд л гарт юм байна лээ. Аргагүй тэгээд оройтой нойр нь хүрээд хүмүүс унтаж амардаг багталтай ажилтай төрөлтэй хүмүүс. Манай нэг сонгоных гинэ хийн гэд би нэг аим мэдээж уншиггүй. Мэдээж магадгүй шүү дээ үеийнхнийгаа гэдэг. За ингээд 5 дахь мэф Мирамар мэфийн онгоцны чиглэл таарах юм байна. Спорт прайс чиглэлтэй нисэж байна. За муу онжигч бас чилж идэг шүү. Бүтэн 4 цаг ингээд суухаар. Circle, maybe the craziest circle I could imagine is like something based around the island, the southern island of Prison Miradel. So that would be absolutely nutty if we got a circle actually like that. But honestly, so far, танаа юу нэ тийм үү? Хин гэж нэрийг хэлдэг шүү. Нэрийг хэлдэг. It's been mostly standard circles. It's all about the high ground battle.
Yeah, definitely. We should see the first circle forming in a couple of seconds. It's going to be interesting to see who is going to, or what teams are going to be in trouble here, because this is, yes, you can rely on Тавхаа the үдэж байна гинэ. circles to find Манай модераторын тавхаа нь үдэж байна гэж. but it is still Миний онжоо өвдөж хахад чиний тавхаа өвдөх таарч but a те. lot of these teams have floated out from far. But yes, the craziest ring would probably be towards Prison there on the southern side of the map. But I feel like, I don't think we are that lucky. Чи баг таних байгаа гинэ харин чи нэрийг хэлтэй хайш. Not bad. За Lost-ийн центрт plays on татаж байгаа. Stronger-ийн таарайхан мод camp military tire brand орчим тарж буусан Silly Sports. Circle with about 30% of the circle in the water, and I'm gonna discount a small part of Los Egos as well. So Ямар олон баг тамжил Lost-ийн орчинд буугаа вэ эндээс. Water treatment тэр McFain Astra-гийн хэлбаз чиглэлтэй NB Sport Power Grid San Martin оролцоо явж байгаа л Cruise the Volley дээр Silly Sport. Эла захарлаа Apex буусан. India's team should still likely take it. Хөл нуруу хүзүү өвдөг нийл өвчин Rather the second circle, I think things might PIZDA гэхгүй юу хаахаа гинэ. mark. I think this time around, this matchup, the 10 to 12 minute mark is going to be especially crucial. Дуусаад одоо тогломоор л байна. Би тоглогч завгүй л амьдарч байна. Өнөөдөр Really populated right now. SITM. өнөөдөр би тоглогч завгүй ингээл амьдарч байна. All great teams. Very near. За тийм сайтан бол Last Lines дээр Pleasant-ы яг центр штэ. Impala дээр Gremlin Storm дангаараа буусан Victor Gaming уршигаа Last Lines-ын эргийн уртлаар өрлөөтэй гэж бол B Sport. Puerto Prize дээр буусан байна. They are among the top 10 teams here, so having an early exit, they are not going to be too happy. But it can happen, and like you said, it's just going to take one stray bullet to start things off here. And obviously, as soon as you see a player go down, you will have to worry about third parties coming in. So any engagement that is going to be taken within this ring has to be very calculated here, because it is going to be a tough one here. It is going to be brutal in terms of the engagement. Because like you said, the density within this ring number one is absolutely insane. We only have around 4 to 5 teams outside the ring. За Seal одоо л chicken гэсэн маань Батэр шагдрах. That in the middle of the ring right now. But like I said, I feel like a lot of these teams that are even outside won't have too much of trouble rotating in. By the looks of it, maybe a stronger esports might run into a little bit of resistance, because they do have to get through a couple of teams to be able to get to the ring, and they might get gate kept here. But I feel like Victor Gaming is in a good situation here. They are going to be able to get a lot of free loot. Not going to be contested early. SITM and A1MB. A1 NB Sport-ын Last Lines дээр сайт Mi Sport-тэй байлдах юм байна да. Эндээс сайт мийнхан бол A1 NB Sport-ыг илнээ тэгээд авчих хэрэгтэй дээ. Тэгэх юм бол тэгэл байдлаа сайтайхан болно шүү. Fight right now, but they are basically in the middle of everything, and we still haven't seen a shot go off, which is really interesting. But TRZ has got out of dodge. We don't want anything to do with this. We want those placement points. We are just going to get out of here and then come back when things kind of settle down and look for a third party to start things off. But that's exactly. I feel like that is the mentality that you. Боловертон цацлмаа уушлаараа унтах хэрэгтэй байна. Гадаадд байгаа болохоор унтлаа чамдаа амжилт маргааш үзнэ гинэ. Баярлаа. Өөрчн ч гэсэн амжилт хүсье. Сайхан амраарай. Сайхан зөө зүудлээрээ. Маргаашийн ажил үст амжилт хүсье. Yeah, of course. I think a lot of the teams cautious in their approach. Where yesterday we might have seen some random stragglers here and there. Today teams are a lot more disciplined, and rightfully so. It's grand finals day too. You cannot afford a single mistake. So teams have to be careful. Wow. Мөгөдөө баярлаа. 10 coordination дахиад илгээсэн байж тээ. Маш баярлаа, бро. Actually quite close, and Donation илгээж намайг дэмжлэгт баярлалаа шүү, тоопуудаа. they're the ones we really have to look out for, and for teams to worry about, because they're the ones which will decide how all these early skirmishes result in late differences in the matchups. Otherwise, though, talking about QB and SITM individually, nothing much to be said with respect to the dominance of this team coming into grand finals week. But like you said, they haven't necessarily
picked up where they left off from his semi-finals and has been a tough road for them. You've seen consistency from them in day 1. I couldn't say the same about day 2, but maybe they can replace consistency with a chicken dinner, pick it up where they left off, and pick off the slack in terms of the points that they lacked. Баттөмөр найдмад хаа Шведээс үзэж байна гэнэ баярлаа. Кастер Монзер пэйж дээр фоллоу дарааг бол фоллоу дарж өнөөдрийн нэг дээрээ тэгээд лайв стрим өөрсдийнхөө чадах чинээ боломж нөөц болцоогоор шеэрлээд үзэж байгаараа Баттөмөр найдмадаа. Их мөх энд хизээ дуусах юм зүг гэнэ. Энэ 30-нд дуусах хуваартай. With every other team circling in and with the circle taking a further shift towards Los Leones, I think very likely we see that urban finish come out, and the concentration of those teams is extremely high towards Los Leones. Энэ rotation бол play-on Los Leones центртэй болсон. Яг энэ тойргийн центрт одоо 5-6 баг тамирчдын бөөгнөрл үүссэн байгаа. За TRC бол Чумасера талаасаа баруун талаас цэвэр клин орж ирж байгаа. Элпозо чиглэлээс Астрагийнхан орж ирнэ. За тэгээд яг хойноос Course the Wall болон хасан дэлгэл Патрон орчмоос Silly Sport, за Macfan, NB Sport-ын rotation давхцсан. За Stronger-ийн хэрвээ зүүн эгээр орж ирэх юм бол Apex дээр rotation давхцж байгаа хаа гэж бодож байна. On the other hand, Team Classic Vanzi Sideman Desert голж харсан багийн дээрсэн суулгаар орлоо гэж SKRL 4-с X spray өгсөн. За суулж чадахгүй л дээ. Los Leones бол битүү cover байшин барилга штэ. Баярлах инх тамир хэдэн Монгол баг байгаа вэ гэж энэ. За энэ ч 9 Монгол баг тамирчид оролцож байгаа. most teams will take a pot shot or two. They won't necessarily push forward and look for the kill. Everyone happy to just play safe. Нэг сарын 6-ны TC ядаг хүлээж байна л гэж энэ. Бид бүгдээрээ TC ядаг хүлээж байгаа. Every single player, every single team alive. So quite even in that standing. Shots definitely popping off, and that's because of the closeness of each team with each other. Нэг сарын 6-нд 7 8 гэдэг 3 өдөр бол нэрээ асал монголчуудын хувьд бол They're the kind of team to likely чухал өдөр болох нь тодорхой. where they're Бид энэ жил дэлхийн аврагтаа болчих واخ гэж би одоо би гэлтгүй ер нь хүн болгон л дотроо найдварт хийсэн итгэлтэй гойролттой байгаах гэж бодож байна. Kind of play split, right? You would always have one player kind of flanking and having an overall look at what is happening while the rest of them are kind of moving together. SITM tends to play that. We did see that in the semi-finals as well. And like you said, we do see shots popping off. I'm really surprised that we still haven't had a single elimination, but we do have our first knock here on 2A here. They do lose a player, and the elimination to follow on BITX actually. That is going to be the first elimination. BIT losing a player quite early on. In the meantime, SITM in a bit of a scruff against Team Classic there as well. But again, these are very long range fights, so I'm not expecting Яг team Sista гинэ. they might get a knock here. За ямар Монгол баг тамирчид байгаа вэ гэсэн тулгаа төмөрсөхөө. Яг энэ доотлолт лайв стрим чинь комментны доотлолт Кастер Монзер гэсэн пин комментиг C-more-ын дараад үзэх юм бол орж байгаа 9 Монгол баг тамирчдын нэрс бичигдсэн байгаа шүү манайхаа. Which they have, Дэлхийн авахтаа болноо өөр зүйлгүй л гэж. and they tend to find these, solo pickoffs and be able to move around the map quite well. And this is what makes them really dangerous, because you don't know which angle you're going to get hit. You might see one player from SITM, and then you do take that fight, but in the meantime, you might be getting fired by. За 1952-ын классик nolorтыг хажуудалд мөргөд одорсон артлаас нь ротейшнээр суулга орлогыг Лукаши спрей өгчөндөө классик Эрик дээдлийн хай граунд руу гарч байгаа. За энэ дэлийн хай граунд энэ чи NB спортын тамирчид байсан шүү дээ. Bunkering down in А A1 NB-хэн байна уу? Ямар нэг NB л зүүн талын хай граунд энэ байсан да. still the only elimination point right now in this map, but a very, very slow start A1 NB-ийн sketch байсан юм байна. was absolute cluster. Side'm QB A1 NB Hitman дээр ихний нокаутыг өгсөн цаас Side'мийн A1 NB Sinister Giro дахиад ноколцсон гоё штэ. Side'm Sport A1 NB Sport дабл нокаут өгсөн. Босоод иртэн sketch дахиад нокдаун болох штэ. Desert sketch spray өгн. За өөрөө доош ороорой да бро. Улаацсан шүү. Double дороос нэмэлтээр гарч ирнэ те. Sketch руу Giro шахсан. Sketch Giroтэй дүүлтэн. Giro улаацсан дахиад ашаа татна. Кити дарна. Уртуур нь double байлданд оролцох хэвээр. Хоёр тоглогчийг нь дуусгаад авсан A1 NB Sport-ийн хоёр тоглогчийг нэтэж авсан Side'm Sport-ийн 4-2 дүүлийг ханган хийх баха. Би Soulless Apex 9-ыг дуусгаж байна.
9 унаас сайтмын 3 дахь elimination point орондоо. За ингээд A1 NB Sport-аас ганцхан содой тамирч үлдсэн буюу Sketch содой үлдсэн. За ашгүй дээ. Их early game дээр хамгийн ихэндээ A1 NB Sport-ын тамирчдыг eliminated хийж чадах нэ. Сайтмын Sport-ын тамирчид шүү. 1v3 гэдэг юм байхгүй. Хүний олог хүнээ ингэж барьж иддэг байгаа шүү. A1 NB Sport тэг хилтэй 16 дугаар байран дээр дуусаж байна. За ингээд 15 тимийн 58 тоглогчийн тулааны хүлээн авч үзсэн. Gremlin Storm Raw DB Scooby дээр нокаутыг өгсөн. Gremlin Storm vs B Sport-ийн байлаад эхэлж байна. Raw DB Scooby-г дуусгаад Gremlin Storm-ийн elimination point-ыг болгоод авчлаа. Gremlin Storm B-гээс нэг тамирч нэг зулгаагаад авсан шүү. We are going to absolutely enjoy, but as I said that we do have B pushing a player from OPEX here. OPEX down to 3 players only. B of course gets 1 player knocked as well, so they are trying to get the resolve as well, and we do see Dexter here trying to hold off the players pushing on the side of OPX and trying to maybe help. Oh my, look at shot, did he hit himself? Oh, actually not. Yeah, it was a good no. Yeah, it was just brilliant to take him out, and hey, NB Esports eliminated as well. This is what I meant. Rather than that 15 to 20 minute mark where we usually see things popping off, is that 10 to 12 minute mark where we see the fights happen because of that concentration. Teams now put under a lot of pressure in their rotation. NB Sport багаараа нэг хилтэй. За тэдний rotation-оор үргэлжлээд явж байгаа. Баруун талруугаар шахах юм бол Classic 902-т таарч магадлалтай болно. With the likes of Classic and 1952. Now NB Esports, a team that really dominated day 1, the only team to pick up 2 chicken dinners in day 1, haven't had just the same. The Los Lances зүүн уушаага буюу Site-ийн спортын тамирчид яг энэ high ground тоглолтын цайргийн центр болж урсан. Astra-гийн bad intention буюу beat-тэй таарчих гэсэн rotation зөрчиж байгаа юм байна аюулгүй. За Econox-ийн бас Silly Sport болон McFay талаас орж ирэн Stronger-ийн уушаа орж ирээд NB Sport руу мөргөлдөө. NB болон Stronger-ийн дүгэл энэ зооны цахад явагдах шинжтэй болоод эхэллээ шүү. Urban compounds once again get to come into play. It's definitely, but I feel like these teams have been quite good at predicting rings so far, from especially the likes of SITM throughout this grand final as well as TRC Monda Billy дээр Momba Billy дээр нокаутыг өгсөн. Momba гэдэг өөрөө уг нь гоё улаацсан шүү дээ. Billy цааш нь авчих хэрэгтэй дээ Astra-гийнхан. Багны цавар cover-тай орсон. Site-ийн QB TRC Mad гэдэг болж ирсэн. Site-ийн TRC-ийн артлаас нь high ground-аас гоё онжигнаас нь ухаад өгөх юм биш вэ? Згэж Victor Game-ийн цаатлын warehouse-н дээр харагдаж байна. was on that ridge here, putting a little bit of pressure onto TRZ. So TRZ, again, they want to try and continue the performance that they have had today. So don't want to take any unnecessary fights and maybe look to get some positioning inside a couple of buildings and bunker down and try to look for a couple of knocks here and there, as well as eliminations from the safety of house, because and basically wait to see where the next ring is going to be as well, right? Because right now, yes, it does look like it is towards where SITM might be, but like you said, if it does take that western shift, a lot of the teams are За ингээд 3 дахь цааны шахаа явагдаад 30 секундын хугацаа үлдсэн байна. only team that might still be Stronger-ийн тоглогч нокаут хийсэн. За Stronger болон NB хоорондоо байлдах. Classic-ийн зүүн талын high ground-аас гарч ирсэн. За NB Mondo-гийн уртлаас Фирхат. За машин таашаад алж байгаа тоглогч суугалчих үдэ Mondo. Speaking гүйцэд харуулсангүй. from stronger esports, does not get the knocked up, but does quite a bit of damage here, whittling down the heals that are there. We have Gremlin in a bit of a fight against OPX. OPX getting that knockout on him as well. За ингээд 4 зам хаашаа татах нь гэдэг нь сонирхолтой. За бүр баруун тишгээл татчихж байгаа юм болоо да эргийн дагуудаа байсангүй. 14 тимийн 51 тоглогчийн тоглоом үргэлжлээд явж байгаа. Have definitely started happening across the board. Gremlin again still in Team Apex Unknown дээр нокаут ирсэн. Багийн талаач Fantastic Mix Fallner. here. They have lost a player with another player knocked. They are getting pushed quite Gremlin Storm Steel Shot. Gremlin side here
Gremlin Storm хоёр гадаад баг хоорондоо байлдаад л үзэж байгаа юм байна. Fantastic артлаас орж ирэхэд steel shot-ийн хувьд бол энэ ч хоёр хүн хаан ч яваад байгаа юм дэ Gremlin Storm steel shot энэ ч ганцаараа явж байгаа юм. За дээлт бол bad intention буюу C4M дээлтэй хайграандаас мөн спрейгөө зогсож байгаа. Gremlin Storm memo Теарс Момба 1920 Junate-ийг дуусгасан Момба Entry дуусгаж дахиад Лукашиг дуусгаж за 1952 дуусгаж байгаа юм биш үү дээ. 1952-ын 14-р байранд тикэлтэй унаж 13 тимийн 47 тоглож үлдсэн. За Gremlin Storm-ийн артлан хайграандаас NB Sport-ийн орж иж байгаа Stronger Firhad Equinox-ын Kage-г унгасан. Equinox-ын Twist Stronger Senior Knockdown Apex Unknown Gremlin Storm steel shot унгаад өгсөн. За Mix Fault steel shot үргэлжлүүлэн Apex-ыг дуусгахаар шийдсэн. Fantastic ганцаараа соолоо Fantastic this Gremlin Rowdy Mini Dynamics-тэй single tap өгсөн. Унгаж чадлыг оруулсан. Plays on the Equinox-ын Kage дуусгаж байна. Steel shot Fantastic-тэй дуэлтэндээ хоёр нокауттэйгаа Fantastic steel shot-тэй байшингийн доктор болон гаднаас Fantastic steel shot дууссан. Gremlin Storm аргагүй туршлагатай юм байна. Apex-ийн 3 киллтэй 13 дээр унсан. 12 тимийн 43 тоглож 1-3 дүүл хийж чадлаа. Equinox-ос Kesa болон Ligro Twist нар үлдсэн. Улаагаал орж ирлээ да. UV 2 машинтайгаа Twist explosion damage авч нокрлоо. Хийж дуусаагүй бол нокрсон. Ligro багасаа соолоо олдож ин Kesa-г суулаад авсан. Class Sitmийн Class-ийн Kenox-ыг унагцсан. Яа, Ligro Class талаас унагчлаа. За ингээд Equinox 12 дугаар байран дээр 2 elimination point-тай унаж тоглолтоос гарсан бол 11 тимийн 38 татгын тулааныг бид өөрчлөлтөнд хүлээн авч үзсэн. Gremlin Storm-ийн 4 elimination point-тай. За саяны replay-г бид нарт харуулах бах. Gremlin Storm-ийн Apex-ийн Fantastic-тай хийж байгаа 3-1. Macfan-ийн 11-р байранд тикэлтэй унаж 10 тимийн 34 тоглож үлдсэн. За энэ ч Gremlin Storm Rowdy маш хол нокорчлаа. Гэтэ энэ зооны шиха 50 секундын дараа дуусчих учраас steel shot хүн дээр revive хийх боломжгүй Rowdy дуусчээ. Memo steel shot нар хоёлаа үлдсэн. Зоондоо шахуулаа тойргоор орох хэрэгтэй. Dateline high ground нар beat-ийн damage C4M байгаа бол яг уртлын camp дээр нөгөө хоёр тамирчин байна штэ. За хаагур яаж орох нь маш сонирхолтой болно да. Plays on site and desert knockout болж байна. Is the team that has been popping off in this lobby alongside TRZ already up to 8 elimination. Can they keep the momentum is going to be the question here. Good positioning overall. I feel like we did know that SITM did have the better positioning, but whether they can convert is going to be the question. NB Sport Footy Squad 2 elimination point Class-ийн Hopeless-ыг олоод харсан. Hopeless Sport Mondo унах төгсөн. Буцаа татсан NB. Standing for not all of them in the circle, and the way they need to move into the circle is going to be through Classic, a team that has looked in brilliant form so far in Grand Finals week. Kenoxy especially one of the top performers in the charts, holding down NB. Энэ хоёрын англи хэлний хэллэг мэлэг гэж зүгээр л Непалаар ярьж байгаа юм шиг дуудлах нь алж. Kenoxy за ямар ч байсан буудуулан байж ухалтыг бол хийцэн. 10 тимийн 30-оор тамирчин тоглолт өргөжлөж байгаа 5 цацны шахаа явагдал ердөө 10 секундын хугацаа үлдсэн. NB Sport-ийн өөртөө rotation хийх хэрэгтэй болно. Учир нь гэвэл яг одоо зооны шахаа явагдаад эхэлж байгаа. Хаашаа ирэх rotation-ийнх нь бас эвгүй классик руу очих уу эсвэл зүүн талаа Gremlin Storm-логоо мөрөх үү? Маш эвгүй rotation явах хэрэгтэй болчихж байна. За, Sek Mondo-г алж харсан суулгах үү дээ. Sek-ийг суулгаад аваад үлдчихвэ гэсэн Mondo-г суулгаад аваад үлдсэн. Gremlin Storm-ийн Memo уртлаас нь суулгаад авалцсан. Mondo-г дуусгаж байна. Seal Rock Astra-гийн саяр дээр нокаут өгсөн бол Sealing Iron Astra-гийн Dom-ыг дахиад ноколсон. За, Astra-гийнхан 2 нокауттай ганц тамирч үлдсэн. Classic Eric knockdown-тай Асуудалгүй Hopeless Smoke-ийг задлж байгаа байрчна. Astra-гийнх нь 1 киллтэй 10 дугаар байр дээр дуусаж 9 тимийн 28 тоглож үлдээж байна. Энди-гийн яг дэдл хайграунд тим Classic-ийн байгаа. За гараад ирсэн чи Gremlin Storm-ийн Memo зүүн хайграундаас NB руугаа спray өгч. За Stronger-ийн дуусаж 9 дугаар байран дээр тик киллтэй дууссан. 8 тимийн 27 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. Яа, Classic-ийн доотлоос low ground-аас инх NB Sport-ын шахаж байгаа. Гэхдээ тэд гуруулаа штэ бүтэн squad эсрэг хажуудлаас нь Gremlin Storm-ийн хоёр талаач үндэхээр гай болж чадчих шүү.
Hopeless knockout-тай Canucks 1-0 үргэлжлүүлнэ. Victor Game Guns Ceiling Iron дээр knockout-ыг өгсөн. Canucks Sightming Jiro-тай дүүлдэх юм байна. Jiro low ground-аас. Jiro Canucks-ыг дуусгацсан. Яа. NB талаас Gremlin Storm классикийн 8 дугаар байран дээр 2 киллтэй дуусаж 7 тимээ 23 толож үлдсэн. За энэ Gremlin Storm-ийн 2 толож NB Sport тал руугаа маш аимшигтай байлдааны хийгээд 2 нокаутыг өгчлээ. TRZ бүтэн сквадраа 6 линээр шимбайдтай. За энэ гадаад багууд ч одооноос тоглолтод бүр гяндар болоод эхэллээ шүү. TRZ гэхдээ 6 киллтэй бүтэн сквадаа хадгалаад явчихсан. Тоглолтын тайргийн центр дээр зооны гаднаас Gremlin-саар Memo орж NB Sport дуусчлаа. NB 4 киллтэй 7 дээр дууссан. За NB-г бол наадлаас нь Gremlin Storm-ийн үндсэндээ дуусгасан шүү дээ. Gremlin Storm өөрөөсөө 6 киллтэй 6 дээр дуусаж байна. Ингэснээр 5 тимийн 17 татаж үлдсэн. Силайра Victor Gaming Gand knockout өгсөн. За Victor Gaming болон Silly Sport-ийн хооронд байж байгаа Gand knockout-сан дахиад damage дээр knockout өгсөн. Warzone Aircast нар тоглолтыг тааш үргэлжлүүлэн Silly Sport, Sancher Rock хоёр Victor Gaming-ийн бүтэн squad-тай үзэж байгаа юм байна. Хоёр knockout-тай за Warzone дээр Sancher дуэлтэн Sidmin Dobog beating Craven сунгаж байна. Sidim Jiro TRZ Redix knockout Victor Gaming дэс дуусхандаа Sancher одоо ганцхан үнийн дуусах бах 7 киллтэй Victor Gaming 5 дугаар байран дээр 2 линейшн поинттай унаж Silly Sport 7 дахь киллээ хийсэн. За Rogue Sancher босгоод ирнэ асуудалгүй. Гэхдээ зооны цахаас үргэлжлээд гялцахгүй болол 1 секундын дараа энэ 6 дахь зооны шахаа явагдчихнаа. Sightming тамирч зооны цагт нокорсон байгаа. За хүнээ бол басгаж ирэхтэй. TRZ багаар 7 киллтэй гуруулаа үлдсэн. TRZ beatтэй байлдах хэрэгтэй штэ. Bad intentionтэй байлдах хэрэгтэй байсан да. Юунда энэ чинь Sidimтэй байлдаад эхэлсэн бэ? Bad intention for Sidim double дээр knockout-ыг өгсөн. QB Jiro 2 хүнээ хайд шууд зоргоо орно өөр гарц бол байхгүй. Добу хил гарч өгж буудуулж бүр анхаарлыг бүр сарниулж өгж Sidim Jiro smoke-наас гарч чадаагүй байна. Bad intention гуруулаа 2 киллтэй. Үүнэн гэнгар үдчихдээ тавьдаа харж байна. Sightming Jiro solo. Degree-гаас дэш нээд ирнэ. За TRZ гуруулаа 9 киллийг хийсэн TRZ. Jiro дээр энэ нээд орчих байгаа байхаа да тэглээ. За ингээд 3 тимийн 8 талж үлдэж байна. Sightming Sport-ын таймерч 4-р байран дээр дууссан. TRZ багаар 10 киллэнд нэгэнтээ өрсөн. За Silas Rock Sancher 2-оо энэ хоёрт маань чиг идчих магадлал байна гэж байх уу? TRZ болон Bad Intention хоёрт хоорондоо байлдчих юм бол манай хоёрт бол чиг идэх нөхцөл байдал бүрэн дүрэн үүсчнэ гэж харж байна эндээс. Манай хоёр бол тэрүүхэн эндээ тоглолтод оролцохгүй байж хэрэгтэй. Matt Cat-ийн хүссэн өсөөгөө 20 секундын дараа зоондоо шахуулаад дээшээ Bad Intention руу гарах байх гэж бодож байна. За Smoke-ыг залаад дээшээ өгсгөр шийдсэндээ Smoke-оор сайхан замаа засчлаа TRZ. They're gonna look to navigate this slowly, hope that bad intention X get baited out and they can play for the points for BC for MTR's Matt Cat ногсон. За яг миний сансаар хоёр баг хоорондоо байлдаад хүмүүсийн цөөлөд унгаадаг хэрэгтэй. Silly Sport-ийн хоёр тамирчин чикийн идчих баг. TRZ-г дуусгасан Bad Intention TRZ за Degree соолыг үлдэж байгаа юм байна. Degree энэ хоёрлоо одоо chicken бишээ. Мала Нэт явуулна гэх газар байна. Уг нь нэг мала нэг нэт байна штэ. Degree багийн хоёр толгоч алдсан. За Seal Rock Sancher 2 одоо зооргоо гоё центрлээд орж явах хэрэгтэй. Зүүн талгаа шахаад зооргоо оруул яад юм бол доо. TRZ Degree Bad Intentionтэй байлахыг хүсэхгүй байгаа л та нэлийн хоолзаад ирсэн. За тэр дээгүүр Spare Craven-ыг баг ноколж төглөө Sancher Spree. High ground нэр л байгаа юм байна л да. Seal Rock Sancher 2 уг нь бол. Гэхдээ энэ минутын дараа татгаад доошо буух шаардлага үүсчих байх. Тэр болтол
Яаж зааргаа орох вэ гэдэг. За энэ хиний Seal Rogue-ийн харж байгаа яг тэр доотлын 3 модны тэр хонхорлоо ч юм уу. Яг энэ smoke задлж байгаа газар руу орчвол бас эвтээх юм болоо гэж харж байна. Гэхдээ bad intention C4M хүрээд ирсэн. C4M-ыг 90 degree цаараас нь гой нокаут хийгээд өгчлөө. Degree C4M-ыг дуусгасан. За ингэс тэр хүнийхэн тавг тэнцүүлээд өгчөж байгаа гэсэн үг. Degree болоод тоглолтод гоё оролцчихлаа штэ. Bad intention энийг тоглогчийг ч гэсэн цааш нь харуулад өгсөн. Crowens дэсээ Sancho knockout гэж Crowens-ыг дуусгасан. За City Sport-ын чиг идчих юм байна дөө. Одоо 1-1 солиод тамирчинтай үзнэ. Degree дээдл рүүгээ Degree Seal Sancho олж хараад дуусгасан. За хоёрын шинэ дуэлийг Big in Bad Intention тоглогчдод дуусгаж авч City Sport-ын 5 дахь map Miramar map-д чиг идсэн Монгол охтуудын бүүжгээр chicken dinner мэлж байна. But they win that crucial fight. Wow. Nice chicken байлаа. All phase of Team Seal pick up their chicken dinner and now they're going to put themselves in a very comfortable spot in that top 5. 25 points. Яг л миний санснаар болж TRZ болон Bad Intention хоёулаа хоорондоо байлдаж TRZ-ийн хоёр тоглож чиглэлний тийч хүрсэн бол зөрүүлээд TRZ Degree Bad Intention тоглож унаснаар хүнийхэн даг тэнцүүлсэн. За бүр сүүлдээ Crowens-ыг дуусгаж 1-1 солиод тамирчин үлдсэн. Silly Sport хайртай тоглож дууслаа. Rogue Sancho хоёрын position-аас маш гоё байлаа high ground-н дээр. Баяраад өгөрсрөө огшоож байна шүү дүүнер гэсэн байна. Үнэхээр гоё байна. Гоё байлтай нэг Silly Sport-ын тамирчсаа хийсэн. За Санчер 4 kill 615 damage-ийг үзүүлсэн бол Aira 3 elimination point 275 оноо. Seal Rogue 2 elimination 245 8 damage. Becca 1 kill 252 damage-ийг үзүүлсэн. За тэгээ Seal-д орж ирсэн Санчер үед бол үр нүлээ өндөртэй тоглолтыг үзүүлж байна. Мөн зүү яг тэгээд зөгнөөд байгаарай гинэ. Ер нь бол тэгээд бүтэн скваттай ч юм уу хүний илүүтэй багтаад толоход бол тоглолтын төгсгөлийн мөчүүд бол яах аргагүй хүний дутуу гараад идэм аа. Давуу тал нь нөгөө багтаа байгаад идэг учраас хэрвээ Монгол багтаа гадаад хоёр баг ч юм өөр бусад баг тулж игвэл тэр багууд нь хоорондоо байлгахад хүчийн солруулж өгөх нь л манайхан даашигтай шүү дээ. Нэмээ огон баяр яагаад топ болохгүй байна л гэж нутахгүй болох байлгүй дээ. Санчир гоё шүү гэсэн юм даваа нэмдооги. За Seal Sancho болон Saitem Jiro нарын харьцуулсан үзэл харагдаад өнгөрсөн бол хамгийн олон elimination-ыг Saitem Jiro, хамгийн өндөр damage Gremlins дараа Memo, хамгийн олон assist-ыг Saitem Desert, хамгийн өндөр эрүүл мэндийн туслан жуулчлагыг Strong-ийн тамирчин Firhat, хамгийн олон knockout-ыг Saitem Jiro 7 knockout өгсөн гэсэн үзэлтэй Summary-ыг төрүүлж байгаа тамирчид байна. Нүрсэд нэг алаа өстэй л гэж байна. Яг тиймтэй мөн зүгнэ. За энэ map-ийн MVP тоглогчоор Saitem Jiro шалгарчин 7 elimination-тэй 844 damage-тэй 4 headshot-ыг үзүүлсэн байна штэ. Ай. Батар би хийсэн үү дээ гэж та хийсэн үү дээ харин хэддэх map-ыг нэ 5 дахь map туулсан. Одоо бид нарт ганцхан сайн хог map-ын талаа үлдсэн байгаа. Санчра миний хүү ураад өгөө гэсэн мань эрхмээ. Just an absolute god-tier performance coming out from them after the rough start that they had yesterday. Just coming out and performing consistently in day number 2. And this is an invited team as well. Нүрсэд сталлар руу орсон үнэ дөг нүрсэд хоёр нүрсэд нь орсон мэт. Би өчтөр нэрээ дөг сталларт орсон юм уу тийм авсан чухалаш нүрсэд нэрээ орсон мэт. Үнэн сталларт руу ямар ч бас нэг нь орсон үнэн шүү.
setup. I really think TRZ could have pulled this off, but it's that last move into bad intentions hands that really turned яа ившээж штэ. Уунаа дэлхийн авах хэднээс хэдний хооронд болох юм гинэ. 23 оны 1 сарын 6-наас 8-ны хооронд буюу 3 өдрийн туршид 18 мафийн тулааны хийж дэлхийн авах тодорноо. Нүрсэд орсон штэ харин тийм. They did so brilliantly and just like that they were able to secure TRZ. I think now Яг энэ аянд нь тохируулж хөдөлгөөн хийх хэрэгтэй юм шиг байна тий. Дараа дан гэдэгт нь. Сасил спортын чикен байлаа. Сайтм спортын тамирчид хамгийн өндөр дэмэж буюу 2233 дэмэжийг 13 элиминашнтэй хийсэн бол TRZ 1822 дэмэж 11 элиминашн. За Grand Star 1747 дэмэж 6 киллтэй. Силийн 1385 дэмэж 10 элиминашн поинттэй гэсэн байдаг штэ. Нүрсэд сайн юм бэлээ 4-1 хийсэн гэж байна. Ер нь D-Wars-ын тамирчид бүгдээрээ сайн штэ. Би тэгж бодсон Sneaks маш гоё буудалтай. Хэрэгтэй үед яг Sneaks байж чаддаг штэ бүр. Нүрсэд сайн. За East сайн. Dog сайн. Пика нүрстэйг бэлдэж байгаа хаа л гэж. Би ч гэсэн дэлхийн аврах хүүхд бэлдээд л байгаа штэ. Honest. Strong esports also did have a decent start, not really performing in this particular match. Astra esports haven't been performing. Hawks did have a really good game today, but again, not really the position that they want to be in. Equinox also not really getting those eliminations. Team Classic and the esports not performance that they were looking for in this particular game. Teams Classic, especially one of the top contenders, obviously wanted to do a lot better than what they did in this particular game. But overall. Rankings, NB Esports still holding on the top spot, but look who has crept through and is just 4 points behind. Is going to be Seal Esports and look at the TRZ. Монголчууд хоорондоо юм уу гэнэ юм ба Батсөх. Монгол гадаад баг тамирчид 16 баг тамирчдын гэхдээ 9 нь Монгол баг тамирчид байгаа. NB Sport 126 оноотой нэгд, Seal Sport 2-лоо 122 поинттай болж орж ирсэн. TRZ 3-лоо 108 оноотой, Bad Intention 4-лөө 104 оноотой, Sitm Sport-ын тамирч 103 оноотой 5 руу гарч ирсэн. За Team Classic 6 руу бууж 100 оноотой 6 руу буучлаа. Зангснэр TRZ Bad Intention гэдэг хоёр багт анхаарлаа хандуулах цаг нэгэнтээ болжээ манайхан. Several of these teams weren't even in contention for that top 5 slot earlier yesterday. Yeah, TRZ definitely stepping it up, coming from the bottom 4 into the top 3. Absolutely insane day that they have had. Top performances. Zenox is yet again still up ahead with 25 eliminations. Rogue here with 22 as well. Matt, of course, the man himself. За өшөө сонин сайхан солио гажуу ярилцах сэдв юу байна гэж. What I really want is what I want to see is SITF to end things off, to get a better second seed. I feel like this squad needs that push. It's a squad that I absolutely enjoy watching. I feel like they do have it. There's an unfortunate ring. I feel like SITF does have this last map. But it's Sandhawk, man, so I think anything can happen. We might even see a team like Victor Gaming really step up and pull off a victory just because it's Sandhawk. So we'll have to see. We'll definitely have to see if SITM is able to find the victory, because right now they will be under a lot of pressure since they're in the number. Пика дараа жилээс багийн арын албанд орж магадгүй гэж бодоод байгаа л ч. Жавхлан буян жаргал эднэр ер нь бөмбөг залж үтсэн юм уу гэж хаах. Хилдэх мафиг нь хамгийн сүүлийн мафи англ мафи огдно да. Really nice to see that teams have stepped up today and teams are able to really show that
they're not out of contention just because they had a bad day. Indeed, and with more days left here, I feel like the bottom teams right now in the overall standing should not be disheartened. There's still time left to fight and make things interesting. But because even right now, like you said, I think top 6, 20-point difference from 6 to now that number. Монгол ирчүүдийн одоо крашлаад байгаа Мишелийн дуу. Тэ гой бихтэй бүсгүй байлаа шүү. Сэт нэгсэн чи кэра давсан уу би гэнэ. Хүслээ бод гэдэг дуу шүү дээ. Мишэл сүүлийн үед аягүй хин дуугаад байгаа юм лээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр лайв явж байгаа юм байна. Шинэ жилийн баярын хөтөлбөрөд 2022-оос 23 болсон. Соцыг үдэж байгаа шүү мөн зүгнээ. Сайн уу соц нийгмийн хүмүүс нэ. Дууныхын нэр нь харин хүслээ бод гэдэг нэртэй дуу шүү дээ. Хүслээ бод. Ястаа сонсоогоо дуу байна нэ. Гэхдээ энэ шинэ жил зориулж гаргасан дуу юм лээ. Оройтож мэдээ гинэ. Чадaltaй хатаатай явах шүү бас. За нэг гоё дуу сонсчлоо. Эмэгтэй хүн болгонд согтохороо залгаж дууддаг хэрэгтэй байдаг гинэ. Хээ бас тийм байд юм уу? Согтохороо залгаж дууддаг хэрэгтэй. Оо нөгөө үзчихсэн юм нөхөө. Микрофоныг хаагаагүйсэн байна ч. Дэлхийн аварга Монгол баг хэд орох уу гинэ. 2 Монгол баг маань байгаа шүү дээ. Godlike Stellar төлөв IC спортын дэлхийн аваргад хүч үзэх болно. Манайхан бүр унтцгаач 12 өнгөрч зарагчгүй дээ. 39 хүн үзэж байна. Yeah, 100%. And look, what is especially interesting now is that we're heading towards the last few days of the PUBG Mobile National. За ингээд хамгийн сүүлийн өнөөдрийн хамгийн сүүлийн мэд болон сайхог мафын дутлаа эхлээд бэлэн болсон онгоцны нислэг ихэлсэн байдгийн маа гэж. For the final qualification into the PMPL, so teams really gonna have to make their stand starting tomorrow. Кампангос тамбанг чиглэлтэй онгоцны нислэг үлдсэн. So to start off on the final map of day 2 might just be what all those teams need, and we'll have to see. SITM I think are in a very
awkward spot right now because it's not like they've had bad days, but considering their caliber, considering their dominating performance in semi-finals week, they'll definitely not be satisfied with the way these few days have gone. Now, a clear fight path splitting is Унтаагүй ажлаа хийгээ үзэж байгаа нэ мөөгэжигээ баярлаа. a little more is the people going to Tatmok and Би ч унтаагүй ажлаа хийгээд сууж ин даа гэж. delay, but not by too much. Now we're gonna see where the circle comes out, and that's gonna be the most interesting part. Give us a Хээ шууд алцаад эхэлж байгаа юм уу? almost close enough. Camp Proud Victor Gaming Gremlin Storm-д хамтдаа тэглэж буусан юм байна. За одоо Victor Gaming дэс Gremlin Storm-ыг нухуугүй юу гэдгийг харцгаах болно. Especially coming from Camp Alpha to the main island here, is going to be the question whether the win is going to be favoring. It can still pull towards Camp Alpha, right? So then it becomes a bit of a an iffy situation for the long term. But we'll have to wait and see. But we do have an early engagement here. Gremlin up against who was it? I think Witcher Gaming there. Gremlin Storm ер нь багуудтай тэглэж буух тун дуртай юм да. Witcher Gaming obviously doesn't want to be in this situation. They don't want to get knocked out early. And Gremlin has been on fire today. And Witcher Gaming really needs to be careful. But having said that, though, if Witcher Gaming can win this stuff that they are in, it's going to give them a lot of confidence going into the rest of the match as well. Bring back the confidence that they have kind of lost with their number 1 and 2 here. And mind you, they do have players like the likes of Gone and Damage who, if they start popping off, they just go absolute ham as well. So it's I really want them to find their momentum. But right now, I feel like Witcher Gaming, they might have just backed off here. They don't want to take this fight, or rather looking for a better opportunity, maybe a knock before they try and even think about taking the fight. За энэ тэр смут байлтах нуу. Ган уушаа ямар ч байсан шахаад явсан. Weird spot right now where their characteristic aggression has been shunned because of their lack of points. Their a bit of a run. Ийм ба Батцугийн хиддэг өдрийн тоглолт вэ? Хизээ дуусна гэж энэ 2 дахь өдрийн тоглолт нөгөөдөр дуусна. This early clash, drop clash might actually give them the opportunity now. За Victor Gaming Aircast Gun Damage нуушаа Gremlin Storm-ыг ерөөхдөө шахалтыг гээд ойртод ирлээ. За хашааны гадна талаар Warzone бол Snake хэлцээ явж байгаа. They've targeted Victor Gaming specifically, a team that is having a bad run. Яа, Ravd-ыг артлаас Warzone нэстэн гоё ухаар байна да. Gun одерсэн Ravd. За хилж дуусаг бол Warzone Ravd дээр маш гоё спэг нокаут өгсөн. За хүнэд тутаа байгаа дээр Victor Gaming уушаар дайрчих хаа. Steel Shot knockdown Victor Gaming First Blood-ыг багтаа авчирсан. Дахиад ганцхан талгаж үлдсэн байгаа Gremlin Storm D46 үлдсэн. Gremlin Storm дуусаж Victor Gaming дөрвөл national point-ыг Camp Brothers хийж авч байна. Ийхүү Gremlin Storm 16 дээр би хамгийн ихэнх тоглолтноос гарсан баг боллоо. За Bootcamp-ийн эсрэгтлийн high ground-аас TRC Momba Econox-ын тамирчдын инфог авсан. Econox дээр ихний нокаутыг өгчжээ. Who thought that they had the upper hand, they had taken the fight against the team that is at the bottom, but Witcher Gaming saying things otherwise here and wiping them quite easy, I must say. They got the first knock, just battled down inside, cleaned up Gremlin within the matter of seconds there, only getting one of their players knocked in the process as well. In meantime, things have been TRC гэдэг багч яван чангараад байна шүү. Өнөөдөр тоглолтын дээр чинь маш сайн тоглолтод үзүүлээд дээшээ ранк дээшлээд гарч ирсэн. there is a lot of action. Bootcamp is going to be overlooked by TRZ here, who by inside is going to be Econox, who is going to be loading up for the time being. Again, they do have their eyes open. They are looking for anyone who will be trying to ride themselves into Bootcamp to look for pickoffs here. So we do have a couple of players keeping their eyes out to the hill line here, who takes a little bit of damage, so they know that there is a team that they is looking at them. Кейс нокаут төгсөн. Доош амжаад буусан. Yeah, and interestingly so it is TRC taking Classic Hopeless NB Mond дээр knockdown. За Classic-ийн NB-тэй байлдаад эхэллээ. Хоёр Монгол баг тамирчид байлдаж байгаа гэсэн үг. to a team like Equinox that NB дээр ихний нокаутыг Team Classic-ын зүгээс өгсөн. they've had great moments, but they've also had inconsistent matches where they drop out without even a few points, and that has resulted in them not having the greatest points inside the table right now, despite being a team that we've continuously seen perform well. It's all about the
repeated run of form rather than small points. Canucks NB Mondo дуусгаад авсан. Заnkster Classic-ийн баг техник хийлгээ авчиж NB-ийн эсрэгээр нэг тамирчнаа алдаж байна. They're targeting the top dogs themselves. NB Esports right now under a bunch of trouble. Is Classic looking to move their way in? For NB Esports, they just disengaged, live to fight another day. Yeah, they did lose one, so definitely deciding to back off here because now NB is actually worried, right? At the start of the day, they had quite a comfortable lead, but we did see the overall standings, and they're just 2 points ahead of, I think it was BIT. Was it second? No, sorry, Seal, right? So they were just 2 points ahead of Seal at the end of that previous game. So that comfortable lead that they had is completely gone with Seal and TRZ coming and punching a hole in the lead that they had built. So NB, they can't take it easy anymore. So they are going to be backing off and try to look for a better fight. 65-50-ийн 50-аас нь тоглогчдын тулаар үргэлж байгаа 3 минутын дараа зооны шахаа явагдаж дуусна. 1950-ын Junade Classic Eric-ийн артлын лограмдаа зогсож байгаа гэх Evan NB Sport Classic-та маш ойрхон байрлал дээр бас орж ирсэн. Either rotating into the ring or just looting around and looking for an engagement or a third party that they might be able to take. NB has completely backed off from this and is going to be overlooking for anyone who is going to be trying to push them. So Team Classic might actually not be. NB Sec I think they are going to be happy with a couple of eliminations. гуруулаа үлдэж байгаа. За Team Classic-ос ерөнхийдөө налаад доотлын camp дээр ороод ирсэн байгаа юм байна. Since you don't want to get third party trying to continuously chase a team, because the longer the chase becomes, the more likely it is that you're going to get third party by a different spot. So definitely just backing off and resetting. Quite happy with that elimination that they got. Yeah, 100% right. And look, the interesting part in this map now is that unlike most of our Sanoks in the last day, this Sanok has actually had a lot of early fights. Teams aren't slowing down, and it's not necessarily because of the circle, it's because the teams. За bootcamp-ийн оролцоо 1952 bootcamp-ийн артлаас ороод ирж байгаа бол TRC Teams quite Пайнан тал руугаа bootcamp-ийн уурд ирвлөө яваад гисэн байх юм. За сайдмийнхэн camp хэлбэр чиглэлээс маш холоос rotation хийж авч байгаа. Seal-ийнхэн бол camp Charlie-гаас орж ирнэ. За яг одоо NB болон Team Classic, Victor Gaming, Evan NB Sport-ын тамирчны хооронд дайн байлдаг өрнөх магадaltaй болвол за энэ чи Cave ойролцоо McFan болон Bad Intention Stronger-ын тулаан болох магадaltaй болж байна. 1952 pushing forward towards bootcamp, and Equinox has been the sole owners of this bootcamp for the time being, but we do have 1952 looking at that area as well. But Team Classic not too far away from them as well, and they do have multiple teams around them. They do have A1 and B below them, as well as NB pushing from the right side. Also, they cannot head towards bootcamp without taking the pressure from all these teams that are going to be coming to the center of the circle. And meantime, we are looking at, I think it is BIT in a bit of a scruff against MacPen by the looks of it. Би Sport TRC-тэй байлдчих юм бол одоо Пайнаны ойролцоо. За Бигийнхэн ч TRC гэлнүүд тэгээд өгчих юм бол маш том буян үлдэж байгаа гэсэн үг болно доо. But the team that is left alone completely has been SITM in Camp Alpha, who has been quite comfortable looting the entire time with zero attention being paid to them so far. BIT is actually in that fight against MacPen. They are trading, but it is just going to be Dylan here or Matt who is putting the pressure. Where is the rest of the squad of BIT here? From which angle are they going to be pushing in is going to be the question. They are actually looking to push. За Bad Intention A1 NB Sport-ын доотлын лограмдаас Stronger-ын тамирчин senior McFan pasta spray өгөхөлсөн. The squad, whereas the rest of the team is actually pushing towards A1 and B. Yeah, and in meantime, MacPen is actually fighting against strong esports as well. So multiple fights breaking out across the board here. So it is, I mean, still not a lot of eliminations or knocks are happening, but we do have this scruff happening across the board. But that next ring is going to be where I feel like the fights are definitely going to break out to the point that we might start losing teams in a very quick manner here. But so far everyone's just happy to stay in their compounds and look for where the next ring is going to be. The teams that are not within the ring are currently rotating in without any sort of pressure
pressure being gate-kept as well, because it is quite open in terms of this first ring as to where the ring can end as well. I think Nikhil said as well. I think Paradise has not Stronger senior лөө Macfan Pilzangi spray 60% damage өгцсөн дөө. Senior цаашаа амжаад cover-т орсон. За нааша бууж чулуунаар лөө орчиж байгаа юм байна. but not really getting a lot of gain. Like I said, a lot of scouts happening here and there, but no real full-on engagements happening or full-on chases happening from any of the spots here. Look, everything's starting to look very possible for our dream with Victor Gaming picking up 4 eliminations already, not losing a single member after that early clash. It seems like maybe our dream of seeing that bottom team pull off a victory today, if not a chicken dinner, at least a good map, will pan out for sure. Technox-ийн бол boot camp дээр зоно цэнэрлсэн гоё позишн дээр байгаараа хадгалсан хэвээр бид bad intention team class-тэй байлдахаар нэгэнтээ ойрхон тулаад ирчихжээ. Bad intention тоглогч тэр ихний knockout-ыг class-аа өгцөн байна. And do they expect this circle to shift in towards the river? Because that would be a crazy circle for sure, and that would not be a circle we would generally expect. But and SITM have generally been the team to be able to predict this circle rightfully, so they're not making the move. They're looking to stick to Camp Alpha. Oh my god. Imagine if the circle actually shifts west now. I mean, for the sake of the rest of the teams, I really hope it does not happen, because SITM is going to be in a god-tier spot if that happens. SITM has been really good in the Team Strong-ийн Victor Gaming-ийн артлаас rotation-ийг орсон. Victor Gaming Strong-д анхаарлаа хандуулж за Strong болон Victor Gaming-ийн тулаан өөрөнчгийн болоодаа rotation баруун салах гэж оролдож байна. Bad intention team classic уушаа шахаж байгаа. За compound the Crow wins байгаа штэ. Boot camp-ийн артлаас орж ирж байгаа. Classic 2 elimination point багтаа авчирсан. we have Team Classic here in a bit of scuff, and it is still BT, who's the Raven who is there alone? Victor Gaming Strong-ийн 7 дээр ихний knockout өгсөн. За Victor Gaming болон team Strong-ийн хоорондох байлдаа эхэлчлээ. Ихний knockout-ыг Stronger дээр олгосон. So Craven's just left all in. За team classic нь болооч bad intention Crow wins руу шууд шахаад явчихж байгаа юм байна. TRC data diagram-даас бууж ирнэ. Don't see them anywhere actually, so we'll find out soon enough, because Craven's gonna get pushed on. He doesn't get spotted out yet. Яа, I hope this small шийдсний харсан мөртлөн моолонд орчдөг тун таагүй. And that gives Craven Яа, бензин дэлбэрд эхэлчүүд энэ ч шүү дээ. Team classic 3 дахь киллийг хийсэн. За bad intention сода тоглож үлдэж байгаа. next. Wait, what is happening? I mean, he's nowhere. Mahadi C4M дуу тоглож үлдэж байгаа юм байна шүү. Classic-ийн өөр нэг тоглолчийг NBS-ийн тоглолчийг дуусгасан юм уу? I mean, hello? You would play the split if your teammates are overlooking a position, right? Like, where you, За ингээд 2 цагаанаар шахаа явагдаж эхлэхэд 30 секундын хугацаа үлдсэн байна. but in this situation, there was, I mean, the rest of his team is nowhere to be found. But in the meantime, we have Victor Gaming here. I was mentioning that they might Stronger-ийн 7-ыг Victor Gaming-ийн тугаар амсалтаа алдчихлаа. looks like they have spotted each other out, and they are holding each other down for the time being. No real knocks or engagements, but in the meantime, they might. Oh wait, actually, they have picked up another elimination. Has it been not stronger? Yeah, they have. It has been not strong, because they did run into each other before. I was pretty sure of it, and they have been able to find another. Хоёр өдрийн хамгийн сүүлийн map ер нь бол хоёр өдрийн тоглолт гэдэг чинь баг тамирчид 100% тоглолт хийхээс 50%-ийг нь хийгээд авчлаа гэсэн үг. Become a reality if they keep building up momentum like this. 100%. Дахиад тулд share хийсэн гинэ баярлаа. Find that momentum that we know they have. But hey, Classic is now. За team Stronger зооны гадна талаас минутын дараа зооны шахаа явагдаад дуусах болно. Минутын дараа дөрөвт зоон татах хэвээр. За ингээд нөгөө 6-гийн 6 map юу яг каст тэгээд ингээд нам сохорол сүүлдээ яг хилам ингэж ээдэрдэг байгаа шүү. Би сая 4 өгсөн. Юу гэсэн? Shift to me, and maybe just maybe SITM was right. Oh, Team Econox-тэй тоглогчдоор KG нок орсон байгаа юм байна. and SITM could make Би спортын зүүн талтай байгаа TRZ-тэй одоо хүртэл байлдаагүй явж байна. Side me спортын температур зооны баруун талаас орж ирнэ. teams right now stuck on the coast, but I must say my favorite position in this circle. За одоо дахиад нэг Монгол баг чиг хийдэд дууснаа л гэж. Those compounds towards the Эндээс хэдэн баг гарах вэ? Эндээс топ 5 баг нь мэржлийн лиг тоглох хэрэг авна. Have been hovering around the area from the start, and they have been, quite comfortable in staying out as well. I mean, they could have pushed
Одоо бол 1952-ын таймерчид яг зооны центр дээр 4 газар дөрвөлээс халдсан. Снеклэл хэвтэж байгаа айлгүй бодвол Мөг наснаас хаа оройн дөргийн про үчиг сайхан өнгөрүүлсэн үү? A1NB Sport McFain-тэй туллаа да. McFain ми мама A1NB sketch дээр нээдэр нокдауныг өгсөн. Класкийн Ванз дээр хойр нокорж явах юм. Ванзыг 1950-ын Лукаши нокдауныг өгч байна. Economics Case Класкийн Эрик ноколсон. Team Classic double knockout-тэй. Hitman Atlas Spray оржсэн. За Seed-ийн татаж аяра A1NB-гийн Hitman дээр knockdown, холын цаны спрей өгөөд knockdown-ыг өгчлөө. За Hitman-ы яг артлаас нь McFain-ы Pelzan гэснэглээ шахаж байгаа Sinister хүнээ барина. Up in their manpower, so they're trying to regroup now towards this compound while McFain being sneaky snakes moving up the cliff in this moment of chaos that they've caused, using this time very well, but it's so much easier for A1NB just to reset, recalibrate and hold on to their high ground. So it's A1NB in the better spot, but McFain maybe they can use the price to their advantage. A1NB also needs to worry about the back as well, because Victor Gaming is around the area and you don't want to get caught out alone here. So McFain in the meantime, inching closer and closer. A1NB Sport Dotling Camp руу татчихж байгаа McFain-ийн Snake-ийн тоглолтод оролцох хэвээр. За Victor Gaming артлаас орж ирж байна. Одоо үндсэндээ 3 дахь зооны шахаа явагдаж ингээд дуусч 4 дахь зоонд татсан нөхцөл бол баг тамирчдын тулаан ширүүнээс ширүүн болно. За rotation хийх хэвээр баг тамирчид rotation хийгээд зооны центр руу явна. A1NB бол шууд ground хаяа даашаа наалчлаа. Silly Sport-ийн уртлаас орж ирж байгаа. Other that we still do have A1NB, McFain, Victor Gaming, everyone in this vicinity looking to take a fight. Who is going to come out on top? Victor Gaming Gani Infag A1 9 надад харсан штэ. We do have a player from A1NB in one of those compounds there. McFain-ийн за би Dexter TRC Degree дээр knockout өгсөн. За би спортын бол TRC яг тэнд нь бол eliminate хийж хэрэгтэй. Degree Dexter дуусгасан. За нэгж тогсон тоглогчийг бол eliminate хийж авч байгаа. TRC маш дээгүүр орж ирсэн баг тамирчид. За Victor Gaming бол McFain яг артлаас rotation нэгэ зооны цахаас орж ирж байна. McFain-тэй Victor Gaming байлдан. За эсвэл баруун талдаа A1NB Sport-тай байлдах хэвээр. McFain Pelzan за багатай түрүүнд чеклээд явсан. За Degree-г нугсан Dexter-ийн replay бид нарт харуулж байгаа юм байна. Энэ сүүлийнх мөгийн. Set up the vehicles, might just go for a drive-by as McFain looking to secure their spot in the circle while still gatekeep all of those teams towards the eastern edge. Momo making sure they don't... Victor Gaming-ийн McFain артлаас онжгийн ухалгүй байгаа пастагийн дуусгаад өгсөн Victor Gaming. McFain-ийн нэг талаа чиглэлмэд хийж авсан. Warzone үсрээд гадарсан. Уртлаас нь Illusion-ыг нээд явчих шүү Warzone руу. Warzone дээр нээд явсан. За нээдний range давчж байгаа юм. Aircast буудуулаад улаагаад орж ирсэн тоглогч артлаас за Illusion гоё Warzone хамгаалтанд гарч иж унуулаад түүнээс сая болол Aircast дэнд улаачлаа. Зүүн талаас нь A1NB Hitman шахаад ирсэн. Энэ хоёр хаана хүнээ барих юм бэ? Нааталтаа барина хэр доотлаас нь Pelzan доотлын low ground-аас spray өгч гэн. Sinister Victor Gaming Gar-ыг дуусгасан. Яа ингэж олон баг тамирчдын тулах гэж та. Bad Intention 15 дахь байран дээр дуусаж байна. 14 дээр араас нь Victor Gaming унсан. Араас нь 13 дээр за Victor Gaming бол 8 elimination point-тэй явж байгаа дунлаа. 13 дээр McFain-ийнхэн дууссан.
12 тимийн 39-нд болооч Макфен 3 elimination point-тай явж байна. Sideman Desert-ийг spray өгөөд унгаад авсан TRZ Radix. Тэр цаана Desert-ийг дуусгаад авч байгаа юм уу? Юу вэ? Double дуусгаж байгаа юм байна. TRZ Mad Cat. Jiro plays in the knockout гэж Sideman QB ганцаараа соолоо өвчлээ. Тун харамсалтай. За Radix шууд QB-ийн байгаа чөлөөрөөр шахаад явсан. Desert-ийг дуусгасан. QB гажигтэн DBS-ээр зочдод нэг DBS-ийн shotgun өгөхгүй болохгүй нэ энэ хүн чинь харин TRZ Radix. DBS-д унгаад хүрэхтэй. DBS нь яасан бэ, bro? TRZ Sideman-ыг дуусгаж TRZ-ийн 3 elimination point-тэй 11 тимийн 33 тамирч үлдлээ. TRZ Radix knockout-таас B Dexter гой унагсан дээр Radix-ийг дуусгаад авсан B Sport. Plays on the NB Fistboy нокорч байна. Scooby TRZ Radix-ийг дуусгасан. Evan Big Hitman plays on the knockout болчлаа. Celine Sanchez Evan NB 9-ийг дуусгаад авсан. 10 тимийн 29-нд толооч A1NB Sport дууссан байдаг юм а. Тэд 2 киллтэй явж байгаад 11 дээр дуусаж байна. Entry NB Secret Spray өгчсэн болож Akaza Entry-г knockdown хийж унагсан. Classic Vanze Seal хайр дээр knockout өгсөн. Akaza Entry-г дуусгаж байна. TRZ Mamba B Dexter-ыг дуусгаж NB Sport 10 дугаар байран дээр 2 киллтэй унаж 9 тимийн 23 толооч үлдсэн. 1950 Лукашиг Stronger-ийн Rola гоё уналтаа B Sport-ийн 9-р байран дээр 2 киллтэй унаж 8 тимийн 21 толооч үлдээсэн. За Team Classic Stronger-ийн Rola Senior нар үлдсэн байгаа. Sivine хүн рүү гүйж яхад нь Rola юу гэж гүйлэх өвдөө spray өгөөд нам knockout-тэй ганцхан шат өгөөч bro. Зяамнууд авсан 1950 дээр double knockout-ыг Stronger Rola болгосон. Лукашиг дуусгаж киллдэж аван Rola гэтээ зооны захад өөрөө knockdown болж байна. За ингээд 8 дугаар байран дээр Team Stronger нэг киллтэй унаж 7 тимийн 15 толож үлдсэн. 1952-ийн 7 дугаар байранд нэг киллтэй унасан. 6 тимийн 12 толож. За Team Classic-ийн Eric ноколцсон байгаа. Sil Sanchir ганцаараа соолоо. 3-9-ний дүүлийг Sil Sport-ын таймч Sanchir Classic 902-т их нь байна. За зооны гадна талт штэ. Тэгээд бас хэцүү юм да. 6 дахь зооны шахаа яг ингээд явагдаад эхэлж байгаа мөчөд 4 киттэй тоолооч. Astra 6 дугаар байран дээр 3 eliminationтэй унаж байна. 5 тимийн 11 үлдсэн. Team Classic Seal Equinox Apex. За Apex-ийн тунаад Apex дуусаж байна. 5 дугаар байран дээр 2 киллтэй дууссан. Seal Sanchir Vanzi-тай үүсэх юм ахта. Sanchir Team Classic-ийн тагч дуусгаж 7 дахь 5 дахь киллээсэн. Team Classic 4 дугаар байран дээр 6 elimination point-тай унсан. Seal Sanchir зооны гадна талд унахын тодорхой. За Place in the Center дээр Team Equinox-ийн 4 elimination point-тай явж байгаа. Team Equinox Chicky идэх магадлал маш өндөр болчлаа. TRZ Seal-ийн соло талаач зооны гадна талд Sanchir баргал жижиг болох бол яаж амжиж орж ирэх юм бол харцгаая. Kit баг дагадаа дуусж байгаа. Лут хийсэн бол kit авчих байх л та. Гэхдээ TRZ Equinox байлдаж байгаа. TRZ Mad Cat-ийг knockdown хийсэн Twist. Mamba үлдэж байна TRZ-гээс. Mad Cat-ийг дуусгаж Equinox-ын 5 дахь elimination point-д орсон. За Sanchir бол маш олон гиттэй ороод ирэх юм шүү дээ. Зүгээр гитээ дараад байж байгаа юм болоо. За ингээд 2 тимийн 5 буюу Equinox-ийн эсрэг Seal Sanchir тунжуулсан. За тийм Equinox-ийн хамгийн сүүлийн map сайхан өгтөр чик идэж байна. Монгол баг тамирчид Equinox-ийнхандаа баяр хүргэе. За ингээд өнөөдрийн тэмцээн дээр хамттайсан та бүхэнд маш их баярлалаа. 6 elimination 1678 дэмжтэй Team Equinox чиг ийдсэн. Өнөөдрийн live stream хамтдаа үзсэн бүх үзэгчдэд top fan-тэй маш их баярлалаа. Модератортай баярлалаа. Дэнэш хэлгээс нь найзуудаа маш их баярлалаа. Та бүхэн сайхан амарцгаараа магаашхын ажиглалс өндрөөс өндөр амжилтыг хүсье. Магашийн live stream эргээд уулзцай кастер мөнзөө байлаа. Сайхан амраар манайхан баярлалаа. Баяртай.